Хүүхний хөгжил талаасаа бас энэ жаам дүүсчүүд нь гэрээсээ хөгжөөгөө. Чи яг юм бэ? Чи яг юу гэж байгаа вэ? Мэргэжлийн тийм нөгөө хүн гэдэг чинь бас шал өөр юм билээ. Моника намаг ингээд зүлгээд байгаа юм шиг санагдсан надад. Ой мухаандаа сэтгэлгээндээ рефреш хийх битгий харамлаарай. Монголд байгаа хүмүүс энэ сэтгэлгээ аягүй. Хей, та сайн байна уу? Сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргье. Өчигдөр би лайв орж иргээд орж ирнэ гэж хэлжсэн шүү дээ, тий? Санаж байна уу? Гэтэ өнөөдөр орж ирнэ гэд хани хоёр хүн уурсан шүү дээ, тий? Нөгөө хоёр маань орж ирэх учраа олохгүй байна уу? Жохон юу ахгүй байх шиг байна. Үгэн линк өгсөн. Ороод ирвэл хідүүлээ, тэрэн дээр тулгуурлаад ярья. Тэг би одоо яг энэ лайвыг үзэж байгаа та нартаа тэр линкийг чолоо дээ. Нэг хүн ороод ир. Хамгийн түрүүнд хамгийн азтай нэг хүн. Одоо би энэ дээр дөнгөж саяны энэ лайвыг тий. Үу би гинэ. Yes, чи энд байна уу тий чи? Facebook user гэсэн. Гараа өргөцсөн мэн тий. Линк авсан уу? За би энд линк өгье заяа. Стрим лөө. Сайн уу? Орой минь гэж энэ тий. За орж амжихгүй линкээ өгдөлсөн байгаа хүн. Одоо энэ миний би энэ линк өглөө шүү дээ тий. Миний линк харагдаж байна уу? За энэ линкийг би өгсөн байгаа. Энгээр яг одоо ороод ирээрэй. Яг энгээр дараад орж ирж байгаа хүмүүс маань өөрийнхөө хувийн асуултыг орж ирээд ярилцаад хэдүүлээ. Маш гоё одоо чин сэтгэлийн яриа өрнүүлээ. Тэ? Түрүүн Баска юм бэлээ өчигдөр орж ирсэн хүн байгаа даа шүү дээ, тэ? Яа, линкээрээ орж ирж амжаагүй чадахгүй байсан хүмүүс маань яг одоо ороод ир. Тэгээд хэдүүлээ. Өнөөдрийн юмыг илүү жоохон амьд яриа яриа. Тэрнээс ч нэг лекц сонсож байгаа ч юм уу юу биш. Яг монголчууд маань өнөөдөр яг юун дээр болоод мөнгө одоо юу гэдэг юм мөнгөний сэтгэлгээнд орох гэж хичээгээд байгаа шүү дээ. Энэ үү би гэдэг байгаа. Яа, линкээр ороод ир за. Окей. За би гэл. За тэгэхээр энэ саяны үзүүлсэн линкээр орж ирж байгаа нэг хүн тий одоо энэ юун дээр ороод ирэх боломжтой байна. За тэгээд хэдүүлээ өнөөдрийн сэдв дээр бид нар нэг ийм байгаад байгаа хэрэггүй. Өнөөдрийн лайвны чинь сэдв нь ямар асуулт байна вэ гэхээр тогтмол яг юм хийж чадахгүй унчаад байна гэж тэгжсэн шүү дээ. Тогтмол юм хийж чадахгүй уудаад юм чинь болохгүй байна. Алга болчлоо гэж яриад исэн шүү дээ, тий. Энэ сэдвийг хэдүүлээ хуваацах хэрэгтэй юм уу? Sorry. Би юун дээрээ юм дуугаргаад ах шиг байна, тий. За би та нарын яг үзэж байгаа өнөөдрийн энэ лайв чинь сэдвүүдээр болохоор зарим хүмүүс яагаад одоо юу гэдэг яг хүссэн тэгээ тогтмол ажилдаг арга барил чадамжаа өсгөж чадахгүй унчаад байдаг тэгээ урдуул уудаад байдаг гэдэг сэдвүүдээр нөгөө хийх гээд байгаа зорилгодоо хүрч чадахгүй бууж өгчөөд байдаг шүү дээ. Тэр сэдвийг хідүүлээ жоохон дэлгэрэнгүй хуваалцаад яриатгая за. За тэгээд за хэдүүлээ тэгээд өнөөдөр одоо би яг энэ сэдвүүд дээр ямар хүмүүс яагаад тогтмол юм а хийж чаддаг унаад байдаг юм бэ? Яагаад энэ хүмүүс өөрийнхөө одоо жишээлбэл хийж байгаа үйлдэл болгон алдагдaltaа дандаа хийснийхаа дараа өө би одоо дэмий юм хийгээд байгаа юм шиг нэг хүрсэн зориг байхгүй зориг байгаад эхлүүлж байгаа ч гэсэн үр дүндээ хүрч чадахгүй амжилтанд хүрч чадахгүй оруулсан хөрөнгө оруулчин талаар болоо дандаа нэг хийсэн юм чи алдагдаад байдаг хүмүүсийг хилээтхий те. Яагаад хүмүүсийн ажил тогтмол байдгүй юм бэ? Яагаад тэргээ өсгөж чаддгүй юм бэ гэхээр хэд хэдэн маш том шалтгаануу гэдэг. Нэгдүгüрт тэр хүн яг үнэхээр яагаад энийг хийж байгаа гэдэг шалтгаанаа бүрэн ойлгоогүй байдаг. Үнэхээр тэрийг хийх ёстой ажилтгаан нь яг оо ерөнхийдөө ингэчүүл гоё штэ тэгхгүй л гоё штэ гэж сэтгэлийн хөөрлөөр аягүй хийдэг. А тэгсэн хөтлөө яг амьдрал дээр тулаад нөгөө хийгээд байгаа юм маань одоо юу гэдэг үр дүнгөө өгч чадахгүй ингээд нэг сонин нэг сэтгэлийн өөрлөөр яваад орсон гоё юм шиг санагдаад ордог ч гэсэн яг үүндээ гүн чамд юугаараа хэрэгцээтэй гэдгийг хэлэхгүй өөр хүнд хэрэгтэй болов ингэчиж магадгүй гэж одоо ч юм уу бид нар нэг хилдэг шалтгаанууд нь өөр өөр байдаг шүү дээ тий. Тэгээ явчихлээр бид нар яадаг вэ гэхээр маш олон тийм алдагдлуудаа хүн өөртөө гаргаж эхэлдэг. Тэгэхээр юмыг хийхдээ яагаад хийх гэж байгаа гэдэг шалтгаан чиний өөрөөс чинь биш өөр хэнийг үн зориулаад чим өөр хүн тэгстэй юм шиг нийгэм чинь тэгхгүй тэгчүүл зүгээр штэ ингүүл зүгээр штэ чи энийг хийхгүй бол болохгүй ч гэдэг юм янз янзын мессежүүд өгдөг штэ тий. Тэгэхээр тэр шалтгаан чинь чамаас өөрөөс чинь ундарч гарсан биш
гаднах юмд ингээд тархиа угаалгаад ч юм уу гадны нөлөөнд автаад ингээд өө тэгвэл тэгээ өө болно шүү дээ би тэгээ тгээ хийгээд өгчих гэдэг юм уу те өө тэгвэл мөнгө өгөх юм байна тэгвэл би ашигтай юм шнаад ч аяга дэжгүй юм биш үү над ашигтай юм байна гэдэг юм ингээд төр зүрийн зүгээр нэг багахын хэмжээний ашиг ч юм уу өнгөцхөн юмд ингээд удирдахдаад явцсан үү те хийж сэдж байгаа ажил чинь яг амьдрал дээр яг өөрт чинь хамааралтай ажил биш хэрэггүй ажил бол авчдгийг. Тэгэхээр хүмүүс яагаад тогтмол амжилтанд хүрдэггүй ингээ уналтанд ороод идэг вэ гэхээр нэг юм ихлүүлэл хайчдаг, нэг юм ихлүүлэл хайчдаг. Тэгэхээр нэг том шалтгаан яг яагаад гэдэг шалтгаан чинь маш чухал байх нь шүү дээ, тий. Яагаад гэдэг шалтгаан чинь чиний өөрийн чинь шалтгаан биш гадны шалтгаан байх үед хүн тогтмол тэрийг үргэлжлүүлээд явж чадхаа болчдаг. Тэр нь аюу хоосон шалтгаан, аюу буруу шалтгаан байгаа байхгүй. Хоёрдугаарт нь хүмүүс яагаад болдог вэ гэхээр маш олон тохиолдолд өөрийнхөө зорилгыг жинхэнэ утгаараа тодорхойлж үзээгүй байдаг. Яг тэр зорилгоо бүрэн ойлгоогүй хүмүүс маань яадаг вэ гэхээр тий төр зүрийн юм одоо жишээлбэл тэр зорилгоо ойлгоогүй болохоор өө би англи сурах гэсэн. Тэгээ сураа чи яах гэж байна. Тэгэхээр зорилго нь хагас туу тодорхойлогдсон байгаа даахгүй. Англи сурчвал би тэгин. Эсвэл би тэгээ англи сурна гэж явж ясна. Өө надад өөр хийх юм хэрэгтэй байна гэд. Зорилго нь айгүй жижиг хагас туу тодорхойлогдсон байгаа хгүй. Тэгэхээр нөгөө уйдаад байдаг. Тогтмол ингээ хийхийг хийж чадахгүй. Би турна гэж тодорхойлчдаг. Гэтэл туураа чи яах гэж байна? Тэ? Тэгэхээр өө тэгвэл гоё штэ, ингэвэл гоё штэ гэж ярьж байгаа ч гэсэн тэр нь яг жиний авахыг хүсээд байгаа юм чинь биш байхгүй. Тэгэхээр төр хуцаагаар турна гэж үзэжсэн аа. Уйдаад залхуу чи өрөөж юм уу тогтмол биш яг чиний жинхэн хүсээд байгаа гол зорилго гоё юм чи авахгүй ш төр зүрийн distraction гэдэг юм уу төр зүрийн жижигхэн нэг юм activity болгоо явчихдаг. Тэгэхээр хүн яадаг гэхээр аюу амархан үйдэд эхэлдэг. Нөгөө юм чи жинхэн чиний хийх ёстой чиний хинбэ гэдэгтэй. Юусе хамааралгүй сонголтууд байгаа байхгүй. Тэгэхээр зорилго маань жинхэн утгаараа зөв тодорхойлогдоогүй үед хүн төр зүр ингээд юмд орчдөг. Төр зүр сэтгэлийн өөрлөр орж олно гэхдээ үргэлжлүүлж хийж чадхад амар хэцүү үйдэг байхгүй. Ягаад гэвэл тэр маань юу ч утга учиргүй юм болчиход байгаа юм. Үргэлжлүүлээ хийхлээр чи өөр ядраад ч юм уу нэг л юм утгагүй болоод нэг дими болоо явчихдаг байхгүй. Тэгэхээр чи өөрөө ухаантай хүн учраас эргүүлээд өөрөө нэг зай наатай чи яваа болчих тийм ээ. Яга би болдөг вэ гэхлээр маш олон хүмүүс өө би энийг хийжсэн за энэ дими юм байна гэдгийг ухаараад нэг далд ухамсар нь ямар нэгэн байдлаар нэг юм болохгүй гэдгийг мэдрэгдээд хаягдаад байдаг байхгүй. Тэгэхээр энийг хайж байгаа гэдэг чинь буруу та бас биш чи хөгжиж байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй. Зорилгоо улам сайн чанартай болгоод улам дараагийн түвшинд нь хөгжүүлээд өөрийгөө өсгөж сурах нь маш чухал байгаа байхгүй. Тэгэхээр хэрвээ тэр нь байхгүй бол маш олон хүмүүс тогтмол яг амжилтандаа хүрэх үү, яах вэ гэдэг дээр асуудал гарчдаг. Тэ? За дараагийнх нь нэг юм байгаа даа. Чухал зүйл ягаад бид нэр тогтмол юм хийдэггүй вэ гэдэг дээр өөрийнхөө чи зан чанарыг ойлгохгүй байгаа юм. Чамд ямар төрлийн юм тохиромжтой вэ гэдгийг мэдэхгүй байгаа. Гурдах шалтгаан. Чи өөрийгөө хэн бэ гэдгийг мдээгүй, хүн болгоны ямыг чиний энергид ч огт авцалдаагүй, хүн болгоо хийгээд ахлах гоё юм шиг санагдаа чи дуурайгаад байгаа. Гэтэл яг чиний төрөлхийн чинь авиас, чиний төрөлхийн чинь хийж чаддаг юм, чиний төрөлхийн чинь туршлага, чиний төрөлхийн чинь мэддэг юм дээр тулгуурсан юм биш байгаа байхгүй. Тэгэхээр чи баахан юм хийж хийчээд дараа нь дэми юм шиг санагдаад тогтмол хийж чадахгүй тэгээд унаад явчихдаг. Тэгэхээр яадаг вэ гэхээр чиний хийж оролцсон юм болгон чамд гар цохол авчирдаг гэсэн үг байхгүй. Яагаад гэвэл чиний төрөлхийн хийх ёстой төрлийн ажил биш байгаа байхгүй. Чиний хийх ёстой төрлийн ажил биш бол чи яаж чихэд чамд хэцүү болт санагдана. Чамд амархан санагдахгүй байгаа байхгүй. Нөгөө ажил чинь цаанаал нэг уурын чи үргэл бухимдуулаад сэтгэл санааг чи хямргаа явчихвэл чи ямар ажил хийж байгаа яаж хийж байгаа гэдэг чи шал буруу юм болчиход байгаа байхгүй. Тэгэхээр тэрэн дээр сайжруулалт хэрэгтэй дээ. За дараагийнх нь юм нь 3 дахь шалтгаан. За би нэгтэн юу гэж хэлчих вэ? Яагаад хийж байгаа шалтгаан чи гадны шалтгаантай байд гэж хэлсэн. Хоёр дахь нь яагаад энэ юм чинь амжилтанд хүрэхгүй байна гэдэг дээр юу гэж хэлсэн? Зорилго чинь дутуу тодорхойлогдсон учраас хүмүүс юм хийхдээ дандаа одоо юу гэдэг буруу зорилгоор хийж байгаа юм маань буруу гэдэг юм уу? Хагас төө би айгүй мөн. Тэ өөрийгөө ингэ тодорхойлж байгаа юм чинь чөртлөө но юуг учраас бид энийг хийчлээ гэхэд дөө би тэгээд хийх гээд яах гээд байгаа юм. Чи өөрөө нэг юм амар зориглох чинь одоо юу гэдэг яг чиний өөрийн чи юм биш байгаа байхгүй. Нэг зориглох чи яг чамд өөр чин тохирсон том зориглог биш яг чиний хүсээд байгаа юм чи яг биш. Зүгээр тэрийг нэг далдагнуусан зориглог гэдэг юм тий. Ерөнхийдөө иймэрхүү юм байвал гоё гэж ярьдаг ч гэсэн чамд нэг жоохон юм нэмдэг боловч яг жинхэн чиний кор хүсэл эрмэлзэл зорилгод нийцэхгүй зорилго байгаа байхгүй тийм учраас хүмүүс болдгийг. Гуртхан дээр нь би юу гэж хэлчихв сая? Та нар санаж байна уу? Тэгээд өнгөц сая коммент хийсэн хүмүүс анзаарсан тий? Яа. За тэгэхээр гуртхан нь юу байгаад байна гэхээр ийм байгаа байхгүй.
гурдах дээр нь яг чамд тохирох төрлийн ажил биш. Яг чамд тохирох төрлийн хэв маягаар, яг чамд тохирох хэв урсгалаар чи юм хийж чадахгүй болохоор буруу болчиход байгаа байхгүй. За дөрөвдөх нь ямар шалтгаан байж болох вэ гэхээр тий чи яг яаж хийх аргаа бүрэн боловсруулаад байгаа юм. Яг яаж хийх гэдэг нь тэр стратеги чи хэв маяг чинь арга чин буруу байна гэсэн үг байхгүй. Хийж байгаа аргаа би чи яг өөртөө тохируулаад өөр чин тохирол удаан хийхэд аюу зөв химнэл чин тааруулахаар тохиромжтой аргаа чи олоогүй байна гэсэн үг. За 7-д нь 6-д нь би юу хэл чи тий 6-д нь нэгдүгürt нь хэдүүлээ яагаад гэсэн чинь за би бичээд гээ за би өөрөө толгоёо эргүүлчихлээ. Нэгдүгürt нь яагаад гэсэн. За ёо. Бичээрэй. Коммент хийчихэж байгаа хүмүүс бичээрэй за ёо. Хоёрдугаарт нь зориг гэсэн за ёо. Гуравдугаарт нь яг чиний өөрийн чинь стайл яг чам тохирсон зориг мөн үү биш үү гэдэг дээр. А чам тохирсон төрлийн ажил мөн үү? Чиний чамд хэрэгцээтэй ажил зүйн чиний хэв маяг энергитэй тохирсон ажил мөн үү гэдэг дээр. Дөрөвдүгürt нь би нан юу гэвэл чи арга яг яаж хийх арга стратегич буруу байхгүй яаж хийх тэгэд 5 дугаарт нь заримдаа бид нэр айгүй том юмыг маш богино хугацаанд болно гэж бодоод хийцэн байдаг тэгэхээр ингээ үргэлжлүүлээ харахад бид нэр өө хий гэж явж ороод ордог ч гэсэн яг цагаа толвол том ажлыг маш том ажлыг хугацааг нь айгүй баг тодорхойлцсан маш богино хугацаанд хийгээцэн нөгөө ажлаас сүрдээд эхэлчихдэг тэгэхээр чи стресстэйд ухундаад хичнээн зөв аргаар ч юм уу зөв юмар хийжсэн гэсэн тэр хийж байгаа ажлаас чи сүрдээд болчдаг гэсэн үг байхгүй. Тэгэхээр тийм тохиолдлууд байдаг. Тэгэхээр ийм хідэн тохиолдлууд энд тэр өөрөө шалтгаанууд байдаг. А 6-д нь яадаг вэ гэхээр чи ингээ хийгээ явж ятал одоо хийгээ явж ятал өөр хүмүүс нэг негатив ч юм уу нэг гүүхнохот гүүхэд нохоо ч юм уу нэг шалтгаан өгчдөг байхгүй. Өө наадах чи тэгдэг байхгүй. Үгүй тэгээд тэгдэг байхгүй гээд нэг юм сөрөг үзэл бодол чамруу ингээд цацчихдаг. Чи буруу хүнээс зөвлөгөө асууд юм хин нэг унаад чинь болохгүй гээл чин гут чи өөрөө хариулж мэдэхгүй чиний дахлаажил чин сэтгэлгээний дахлаажил чин тэрийг давж гарч чаддгүй байхгүй. Тэр ухтаж бид нар яадаг вэ гэхээр сандрал нөгөө юма хийхгүй байха болчдаг. Өө тийм болчул яах. Гээд айц давтаад хийжсэн юм болиулчдаг. Нөгөө гадны нөлөөнд чи сөрөг нөлөөнд давтаад чи өөрөө айгаад тогтмол хийх гэжсэн яг ингэ үргэлжлүүлээд болмоор исэн мэт л яг болох гэж итл өмнө голоос нэг хүн орж ирээд нэг юм хэлчих гот чи дэрийг болиулчихдаг. Ингээ 6-аах нь энэ. Яа. Болж байна тий. Тэгэхээр сөрөг нөлөөнд автах гэж 6-аах нь биччих. Зөв үү тий. Тэгэхээр ийм нэг шалтгаанууд өглөө. Тэгэхээр энэ шин чанаруудаа бид нар яадаг гэхээр юм хийх гэхээр залхуу үрээд байгаа юм шиг цаанаад нэг хүчгүй болоод байгаа юм шиг нэг юм буруу юм болчих гээд байгаа юм шиг тогтмол үргэлжлүүлээ хийх гэхээр уйдаад эхэлдэг нэг ажилласаа гоё гэдгийг нь мартцсан эхлэхдээ айгүй гоё эхэлсэн мөртлөөсөө яг үргэлжлүүлээд явах гэхээр энергичэн сарамжаад чи бүр идэрэлд орцсон байгаа байхгүй а тэрний тулаа одоо бид нар тав ёо хариулт хэрэлсэн хүмүүс харсан уу тий. За нэгдүгürt нь яагаад, хоёрдугаарт нь зориг гэлээ, гуравдугаарт нь яг чам тохирч гэнэ үү гэдгийг хэлсэн, дөрөвдүгürt нь яг яаж хийх аргаа боловсруулаагүй стратегич буруу боловсронгүй биш байд. А тавд нь болохоор том сүрдээд нөгөө одоо эхлээ хийхдээ айгүй жижигээр харжсэн сүлдээ нөгөөт нь томроо явчихдаг байхгүй бүр ингээд хуцаагаа айгүй багаар тодорхойлцсон ийм хугацаанд ингэж хийнэ гэж бодсон айгүй гордлого нь айгүй өндөр байдаг тэгтэл томдоод сүрдээд явчихдаг гэж хэлж байгаа байхгүй. Тэгээд томдоо сүрдээд явдаг гэдэг дээр 6-д нь яадаг вэ гэхээр өөр хүмүүс чамд негатив ямар нэгэн байдлаар шалтгаан хэлээд өнч наадах чинь тэгдэг байхгүй. Худлаа байхгүй. Наадах чинь гिचлэх тэгдэг гэжээ. Тэгээд хийж үзээгүй өөр хүмүүс голоос чинь ороод нэг юм чамд сөрөг жоохон мэдээл өгөн гут чи нөгөө хийх гэжсэн юм болиулаад эхэлчихэ. Өөрөө ирэхгүй. Тэгээ чи өөрөө тгийж болиулцныга яагаад тгээ болиулцсан гэхлээр өө тийм хүмүүс тэгчих болов ингэчих болов гэсэн айдас байгаадаг. Үргэлжлүүлээд аваад явчих гэхлээр тэрнээсээ жоохон залхаад өөрийнхөө тээ эхлээд уг нь болчмоор юм шиг санагдсан сүулдэ болиулаад нөгөөдгөө өөрийгөө ансел хийгээд гэдэг юм уу. Одоо хийх гэжсэн юмнуудаа устгаад эхэлчихэ. Тэгэхээр тэр үедээ чи яадаг вэ гэхээр ерөөсөө л чиний сөрөг бодлынхаа дахлаажилтаа чи олж аваагүй юм гэсэн үг хэвчих. Чи өөртөө итгэлгүй юм гэсэн үг. Өөр хүмүүс чамааг нэг юм тайлбарлаад хэлэхэд чи яагаад би чадахгүй байна гэдгийг ойлгохгүйгээр чи дээр өөрийнхөө үзэл бодлыг өөр хүний ярианаас дээгээд байгаа байхгүй. Тэгэхээр чи одоо яаж юм гэхээр одоо тэгэхээр бид нар яаж юм гэхээр яг жинкнээсээ өөрийнхөө одоо хийж байгаа юмда үнэ чиш хүмүүс
аюул байгаад байгаа байхгүй бид нар яг өөрийнхөө хийж байгаа юмдаа тогтмол биш чиний хийж байгаа юм чи үнэн ч биш чамд яг тохирох биш чи үргэлжлүүлээд энийг хөгжүүлээд ийм хий гэж бодож байгаа мөртлөнгөөс тэр маань яг амьдралд чинь авцалдаатай яг чамд хэрэгцээтэй юм чинь биш болоод ирэхлээр хүн яадаг вэ гэхээр ягаа тогтмол яад юм. Тэгээд би ягаад энийг ямыг тогтмол хийх ёстой юм бэ? Ямар хүмүүс ямыг үр дүн гартал амжилтанд хүртэл хийдэг юм бэ гэхээр нэгдүгürt бид нар энийг эвдгэх хэрэгтэй байгаа байхгүй нэг бодлын бидний тархины програмчлал маш олон талаараа зөрчилдөөнтэй ажилладаг хоорондоо хацалдаагүй ажилладаг чиний ойлгоцсон ойлголтууд чинь хоорондоо системүүд боловсрангуй олоогүй чанаржаагүй тэ чамд маш хялбар төвшөндөө хүрээгүй чамд хэцүү бай санагдаад байх үед бид нар дандаа бууж өгд дандаа я одоо ямар нэг юм оролдоод үзснээсээ илүү долоондор алдагдaltaй юм шиг дандаа харамсах юмтай би тэрийг ч хийж чадаагүй энийг ч хийж чадаагүй тэгээд дараа нь тэгсэн чинь тийм болсон байхгүй дараа нь иймэрхүү юм болохгүй болчлоо одоо тэгээ яах вэ мэд гэсэн юм хайрцаглал дотор орчод байгаа байхгүй тэгээд явах үед тэ тэгээд явахад бид нар яах удах тусмаа бид нар хөрөн энерги алдаад хөрөнгө оруулалтаа алдаад өөрийнхөө хүч чадалтай алдаад чи чадахгүй гэдэг мэдрэмж улам ихсээд эхлэх үед хүн өөрийгөө болиулаад эхэлдэг. Оролдож үзье. Баг байхдаа оролдож үзэжсэн зоригтой юмнуудаа хөгшиг тусмаа оролдохоо болоод алдагдalt оруулаад иддэг. Тэ? Тэгэхээр энэ утгаараа бид нар маш их одоо алдаа гаргадаг байгаа байхгүй. Тэгэхээр юмыг ингээ хөргжүүлээд үнэхээр амжилтанд хүргэнэ гэдэг бол тогтмол юм хийх юм дээр байгаа юм. Гэтэл яг үүндээ тогтмол хийнэ гэдэг чинь тийм амархан юм бүү нөө. Зарим юмнуудыг тогтмол хийх шаардлагагүй юм уу зөндөө байгаа байхгүй. Тэгэхээр бүх юмыг чи өөрөөгад компьютер шиг хуулбарлаа явах юм бүхний юмнууд адилхан байх хэрэгтэй юм уугүй. Яг чамд тохирох ёстой зорилго, яг чамд тохирох хэвээр яагаад чи хийх хэвээр гэдэг шалтгаан чиний дотроос гарах хэвээр байхгүй маш олон тохиол чиний дотроос гарцсан үед чи томор зурга хараад чи өөрийнхөө зорилгыг маш сайн ойлгоод эхлэнгүүт бүх юмнууд хоорондоо хацалдаг хэвээр бүх юмнууд хоорондоо эвцэлдээд ихлээр яг чиний хүссэн аргаар чиний хийх хэв маягаар өөр хүмүүс чадахгүй гэж бодоод байгаа хэв хувилбар загварыг хийх үед чи өөртөө улам ихтэлтэй болоод тэр арга чи хөгжөөд ирэхвэл чи удах тусмаа чи өсөөд идэг болчдаг. Тэгэхээр цикл нь шал өөр. Одоо чиний амжилтын цикл чинь өөр болоод эхэлчдэг. Тэгэхээр маш олон хүмүүс ингэдэг. Амжилтын циклээ тавьж байхгүй уналтын цикл болгоо явчихдаг. Уналтын цикл нь юу гэдэг вэ гэхээр оролдож үдсэн юмнууд чинь дандаа алдан болоод хохирлт аваачаад чи нэг хүнд итгээд гайгүй эхэлчихсэн дараа нь хулигтуулсан юм шиг болоод эвгүй байдалд ороод нүг хийх гэсэн хийжсэн юмнууд чинь бүгд байхгүй болоод эвдрээд байгаа байхгүй. Тэгэхээр тэр утгаараа юу гэж харагддаг вэ гэхэлээ бид нар амьдрал дээр биш үү те чамд яг тохиолдоод байгаа юмнуудыг чамд яг болохгүй байгаа юмнуудынхаа эвийг чи өөрөө олохгүй чи тэр задрагыг хийж чадахгүй яг тэр гүнээс гарах ёстой мэдээллийг хий өгөх ёстой ингээд нийгэм бид нар ийм байхгүй нийгэм чинь бол амар ерөнхий юмнууд өгдөг оо ёстой хүн унах ёстой босох ёстой нөө унаж босох албагүй байхгүй чи унаж босох албагүй маш олон тохиол мэдгүй юма хийж байгаа маш олон уналттай байдаг а мэддэг юма сайн аргаараа сайжруулаад явж байгаа хүн маш олон өсөлттэй байдаг өсөлтөө хийж чадахгүй байгаа хүн дандаа уналттай байгаа юм шиг яриад байдаг а тэгтэл бид нар өсөлт чинь хаана байгаа юм бэ гэдэг тулгуур ханаа шатаа ингээд зөв байрлуулаагүй бол хүн байнга унаад байгаа юм шиг байдалд байхгүй тэгэхээр унаал босоод унаал уцал онголтоод босоод яваад идэв юм нөө хүмүүс За би унлаа. Окей, би энийг ойлгохгүй болчлаа. Инээс болоод алдаа гарлаа шүү. Нэг нэгээр нь үзээд айгүй ухаантай хөдлөөд ухамсартай ажиллагаа хийх хэрэгтэй байхгүй. Тэрнээс шамар хариуцлагагүйгээр юм болгоныг оролдож үзээд унаад байдаг бол хүн ядарна байхгүй. Чи ядарх нь аргагүй. Тэгээ манай монголчуудын бидний хийдэг нийгэмд болохгүй байдаг том асуудлын маш том шалтгаан нь энэ байгаа байхгүй. Маш ихэнх тохиолдолд бид нар юу хийж байгаагаа мэдхгүй хийгээд байгаа. Өөрөө боловсроогүй учраас, өөрөө трийг ойлгоогүй учраас, зорилгоо яаж тодорхойлохгүй, яаж энийг илэрхийлэх вэ, яаж зохицуулах нь зөв бай. Маш олон төрлийн юмнуудыг харахтаа бид нар маш гинэн онгор юу ч чадахгүй амир гинэн хүн, цайлган хүн зүгээр хийгээд үдчихэ гэдэг хоосон сэтгэл давхад байгаа байхгүй. Хийгээд үзье гэж байгаа хоосон сэтгэлд мань яадаг вэ? Маш амархан мухардалт ордог. Өөрийнх нь арга чи ерөөсөө хөгжөөгүй байгаа байхгүй. Хөгжөөгүй хүн яадаг юм? Хамгийн амархан цохилтонд ордог байхгүй хамгийн амархан эвдэрдэг хамгийн хатуу замаар хамгийн хэцүү нөхцөлөөр бухан байруу шиг бид нар амьдраад байгаа байхгүй тийм учраас манай одоо монголчуудын арга барилуд маш олон тохиолдолд хөгжөөгүй боловсроогүй хувилбараараа бид нар зүтгээд яваад байгаа. Тэгэхээр чи амар хэцүү шүү дээ. Чиний энерги чи өвдөхгүй яах юм бэ? Чиний сэтгэл чин урамч хугарахгүй яах юм бэ? Тэсвэр төвчээр чи алдагдахгүй яах юм бэ? Ягаад тэгэхээр
энэ хүн яг юу хийж байгаагаа мэдэхгүй, ямар аргаар хийх ёстой, ямар илүү дэвшилтэд хувилбарууд байдаг гэдэг юм а өөрөө сэтгэж чадахгүй дандаа хин нэгэн хүний копицсан хувилбаруудыг хийгээд байгаа байхгүй. Би заримдаа ингэж хардээ стартап чинь юм ингээ янз янзын имиж аваа залуучуудыг харахаар энийг энэ айгу борлог тухай хин айгу гайгу байх гэж бодоод өөртөө гаргаж ирсэн үн цэнийг гаргаж ирж мэдхгүйгээр хин нэгэн гадаадын одоо ямар нэгэн аппликейшн ч юм уу ямар нэг юмнуудыг хараад одоо Facebook гарын гот нь удахгүй манайхан яг Facebook шиг нэг имиж хуулбарлаа гаргаад тавьдаг ч юм уу. Иймэрхүү маягаар юмнууд хийгээд байгаа хгүй. Тэр чинь яг үнэндээ чи тогтмол хөгжүүлээд явж чадах уу нөө. Энэ платформ чи өөрөө үн цэнэ өгдөг юм өнөө байхгүй. Маш олон тохиолдолд хүмүүс ингээд янз янз юм техникийн имийг гаргаж ирээч чадж байгаа уртлаа энийг ардтад нь авч явдаг хүн нь биш байгаа байхгүй. Энийг авч явж байгаа хүн нь биш бол чам ямар ч арга байгаад нэмэргүй чам тохирохгүй ямар ч юм байгаад чи амжилтанд хүрэх чадахгүй үнэлтэнд ороод байгаа байхгүй. Тэрийгэ бид нэр ойлгох хэрэгтэй. Тэгэхээр чамаг би юу гэж хэлээд байна гэхээр ямар нэг имийг тогтмол хийж хагаад амжилтанд хүрнэ гэд мөрөөдлгээд яриад байдаг бол тэр мөрөөдөл чи яг үндэ чамд яг тохирсон мөрөөдөл байх хэрэгтэй байгаад байна та. Чи хичнээн юу гэдэг вэ гэвэл би заримдаа энэ ахгүй. Би яаж ч гой мөрөөдөл би опер шиг бол чадахгүй байхгүй. Тэгээ би опера биш байхгүй. Опера надаас шал өөр төрлийн амьтан байхгүй. Яг шал өөр төрлийн хүн байгаа байхгүй. Опера зүгээр хар арстай эмгтэй юу гэдэг дээр биш. Би шал өөр юм яриад байгаа энэ дээр. Иннээс илүү одоо чухал юмнуудыг бид нар энэ дээр хуваалцаад байна да. Иннээс илүү чухал юмнуудыг би ойлгох хэрэгтэй байгаа байхгүй. Опера гэдэг хүн ямар хүн юм бэ? Энэ хүний амжилтанд хүрсэн хэм маяг надад тохирохгүй гэвэл ноо надад тохирохгүй байгаа байхгүй. Тэгэхээр би опера шиг хичнээн дуурайгаад одоо галуу хөлөө юу хараад хөлөө үлдээв гэдэг үг үүдэн лөө хэрэг хөлөө хэрэг галууг дагаад хөлөө үлдээв гэдэг үг үүдэн тий. Тэрнтэй ялгаагүй болох гэдэг байхгүй. Би өөрөө өөрийгөө мэдхгүй байж ах үедээ операгийн аргыг дуурайгаад нэг опера шиг өөрийгөө болгоод опера шиг царайлаад аашлаад байвал надад би опера шиг шууд болохгүй байхгүй. Надад яг тохирох стайл мөн үү гэдгийг мэдэх хэрэгтэй шүү. Тэгээ заримдаа би бас нэг юм харсан залуучуудыг миний стайл биш байна гэх хөгжөөгөө байж байгаа хувилбар амар өөрийнхөө эго маск болгоод энэ надад тохирох юм биш байна. Энэ надад нөө чиний хөгжөөгөө байж байгаа хувилбар чиний насан туршийн стайл ерөөсөө биш байхгүй. Чи энийг хөгжүүлж гаргатлаа тэр маск нь битгий автаа. Тэ чи гарааг байхдаа зөндөө олон янз янзын юм болоо сураад явхад унаад босоод унаад босоод гэдэг нь шүү дээ. Опера гэсэн бас баг залуу байхдаа өнөөдөр юм байж байгаа опера шиг ярьж болдоггүй хүн ч тэрийг тоодоггүй байсан байхгүй. Тэ тэгтэл өнөөдөр опера гэдэг хүн ингээд энийг хийгээд тэрийг хийгээд ингэж яваад хичнээн жил хийцэн учраас энэ хүн тэр бомтой эмгтэй гэдэг байр суурин дээр орчин очтлоо маш олон юмнууд хийгээд маш олон юмныг дээр туршиж үзээ болохгүй байсан хүмүүстэй ингэж яваад ийм нэг интервью энэ хүнтэй хийгээд үтсэн чи иймэрхүү юм сурлаа иймэрхүү ойлгож авлаа гэх өөрийнхөө стайлыг хөгжүүлээд байгаа байхгүй. Тэр стайл гэдэг юм чинь тэр брэнд гэдэг юм чинь өнөөдөр гів гэнд би болдөг юм биш байхгүй. Маш олон жилийн хугацааны туршид би болдөг. Бид нар брэнд бүтээнөө би гэдэг брэндийг бүтээн гэж ярьсан чинь хүн болгоо өөрийнхөө брэндийг бүтээх гэж ингээд сонин сонио өөрийнхөө нэг боловсроогүй сонин сонио хувилбаруудаа өөрийнхөө бизнесийн брэнд болгож ирээд нэг сонин сонио имийгээд байгаа байхгүй. Заримдаа тэр нь хүн амар сүрдмээр юм сонсогдоод байгаа байхгүй. Гэхдээ би тэднийг доромжилж байгаа юу яаж байгаа юм биш. Тэр стайл гэдэг юм аа бидний буруу тодорхойлоод байгаа. Брэнд гэдэг юм аа би чи буруу ойлгосон үедээ чи тэрийгэ бариад ингээд явах гэхээр тэр нь нэг сонин яг чам чиний төлөө хэлээ өөрийгөө хинбэ гэж харуулах гэдэг хичээгээд байгаад байгаа гэж ойлгоод байгаа. Гэтэл яг үүндээ хүнд өгж байгаа value үнц нь гэдэг юм чинь байхгүй болонгууд тэр brand чи айгүй өөрийгөө чинь зовоосон маск болчиход байгаа байхгүй. Тэрнээсээ болоод хүмүүс яадаг вэ? Стресст орж эхэлдэг. Тэрнээсээ болоод хүмүүс шатаж эхэлдэг. Байхгүй. Эшний алдартаа мундаг хүмүүс амжилтанд хүрээд ингээд явж байхдаа ихэвчлэн өөрийнхөө яг тэр одоо хим маягийн зөв ойлгоагүй учраас өөрийнхөө сул талыг ойлгоагүй учраас шатаж эхэлдэг. Өөрийнхөө хэцүү нөхцлүүдийг ойлгоагүй учраас энэ дасгал одоо юу гэдэг вэ? Яг тэр хүнийг хамгаалах өөрийнхөө хамгаалах механизмудаа зөв байрлуулаагүй, зөв төрлийн энерги юм уу, зөв төрлийн орчнуудыг бидний бий болгож амжаагүй учраас маш олон мундаг хүмүүс, спортын маш алдартай хүмүүс байна, урлагийн маш алдартай хүмүүс байна. Тэ энэ хүмүүс хийдэлд орж эхэлдэг. Хөөсөнд автаад ингээд газар гэл унж байгаа юм шиг болт гэхдээ. Тэгэхээр ийм бага байхгүй. Зүрх сэтгэлийн хувьд хүний ингээд зүтгэж байгаа хийж байгаа юм чинь маш чухал байгаа даа. Тэ чиний хийж байгаа юмыг тогтмол хийж тогтмол амжилтанд хүрэхийн тулд чи ямар юм хийх ёстой бэ? Ямар юм хийх ёсгүй бэ гэдгийг өөрөө ойлгох хэрэгтэй байгаа байхгүй. Тэрийгэ мэдхгүй явж байгаа хүн
одоо бид нэр сошиал дээр ч юм уу подкастн дээр ч юм уу янз янзын ингээ газруудад гоё гоё мэдээлэл явна. Яг ижилхэн юм сонсогдоод бүгдээрээ адилхан юм сонсог. Яг чам тохирсон мэдээлэл биш, яг чам та ашигтай хувилбар биш, өөр хувилбараар сонсогдоод дээ. Тэгэхээр хэн болгоо энийг хийж гэнэ гэдээ ерөнхий юм яриаг өгөөд өгдөг. Чи тэрийг оролдоод яг болчмоор юм шиг үртлээ болгож чадахгүй. Үлдэгдэл нэг цоорхоод хийдлүүд байгаа даа шүү дээ. Тэгээ хөөсөн зүйл байгаа байхгүй. Тэр шолох гэл унахад чи ямарч барьц байхгүй газар талтанд ороод байгаа байхгүй. Би өчигдөр хин ганх уяг гэдэг байгаа шүү дээ. Арт койны талаар ингээ ярьж байгаа яриг санамсаргүй өнөөдөр өглөө сонссэн. Тэгээ санамсаргүй хараад арт койны ярьж байгаа энэ ганх уяг уг нь айгүй толгойтой залуу байхгүй. Яг одоо юу гэдэм би ганх уягийг юу яж байгаа юм биш, блокчейнийг би сайн мэддэг учраас би мэдээд байгаа. Энэ coin гэдэг систем, bitcoin, cryptocurrency гэдэг систем ямар юугаар явж байгаа, одоо дижитал ертөнцид энэ систем үнэхээр хэрэг болсон. Одоо Монголын байж байгаа эдийн засгийн хямралын нийгэм орон зайд ийм системүүд ямар байх ёстой гэдгийг мэдээд ойлгоод явж байгаа цөөхөн хүмүүсийн хувилбар нь энд байгаа байхгүй. Гэхдээ ганх уяг гэн одоо ярьж байгаа тэр хэдхэн минутын юун дээр хүмүүс ингээ хөөсөн цэр үүсгээд бухимдаад ингээ хүмүүс ойлгохгүй байгаа асуултыг тавьхаар ганх уяг ах гэдэг юм уу тэр ганх уяг гэж захирал маань тэгээ тэр хүн маань арт койныг ингээ тайлбарлахдаа буруу тайлбар өгөөд байгаа байхгүй хүмүүс ойлгохгүй байгаа даа тэрийг нь яагаад ойлгохгүй байгаа гэвэл хүмүүс ойлгохгүй асуулт тавьхаар нь тэрийг өө тэр гэдэг газар одоо тэм нэг coin игээд одоо юу гэдэг блокчейн гэдэг юм дээр бид нар тоог нь бичээд хэмнэлтийн хийцэн нөө энэ тэгж хэлэх эсгүй байхгүй тэрийг нь тайлбарлаж өгж байгаа яг мэрэгжлийн хүн Монгол байхгүй байгаа учраас энэний энэ систем ямар гайхамшигтай том системийг ашиглаад байна гэдгийг мань хүн ч гэсэн зөв тайлбарлаж чадахгүй байгаа учраас энээсээ болоод нэг төрлийн өөр алдагдал гараад байгаа байхгүй за эрдэнтегээд Эрдэнтед ороод ирсэн тий. Манай эрдэнтед юм уу? За видеого тавираа за. Миний линкээр ороод ирсэн байна тий. За тэгвэл чи энэ лайваар орж ирээд хоёлаа нэг ярилцаатах. За эрдэнтед намайг сонсож байна уу тий? Видеого тавиад камера тавиад би чамайг оруулаад ирэх үү? Яа? За би оруулаа шүү за. Чи дуугархад бэлмэн үү? Микрофон чи ажиллагаатай байна уу? Толгой тогтоо. Камера өөр лүгөө яг нүүр лүгөө яга бүтэн харуулж. А тийм ээ манай эрдэнтед байна тий. За. Okay, yes amazing. Okay. За би чамд оруулаа шүү. За. Hey, оройн юм. Hi, оройн юм. Сайн уу Моника? За сайн уу. За тий би нэг энийг яаж ясаа ахгүй. Тэр нөгөө арт койн дээр хүмүүс одоо шуугилдаад байгаа шүү дээ тий. Тэрний эсрэг талд ингээ харахад яг үүндээ Монголын нийгэмд хүмүүс тэрийг буруу ойлгоод буруу тайлбарлаад яриад байгаа байхгүй. Одоо бид нар санхүүгийн хямрал гараад ингээ нийгэм ингээ өөрчлөгдсөн учраас нийгэм маань одоо хүн Монгол төгрөг гэдэг чинь аюу аюултай байхгүй. Ардлын явж байгаа нөгөө банк маань одоо тэр систем маань аюу буруу байгаад байгаа. Вали үн цэн дээр тулгуурсан хэмжээсийг тодорхойлдог юмыг блокчейн гаргаж ирдсэн байхгүй. Тэр чинь систем нь өөрө технологийн төв юм байгаа даа. Блокчейн дээр хийсэн систем маань өөрөө бид нар net nation гэдэг юм одоо нийгэм дээр бид нар цаашны ертөнцийн сэтгэлгээгээр одоо улс орон гэдэг юм уу хөгжил гэдэг юм уу санхүүгийн систем эдийн засгийн систем маань шал өөр төвшингийн сэтгэл системтэй болж эхэлж байгаа байхгүй юу төрүүчийн Монголд одоо хүмүүс татвар төлөөлээдэг юуны төлөө төлөөд байгаа гэдэг юм маань айгүй утгагүй болоод хүмүүс нийгэмдээ улстай итгэхээ болцсон учраас одоо цоошин дижитал одоо хиймэл оюухан тэр нэг тогтвортой системийг бий болгоод хөгжүүлээ гаргаж ирж байгаа хувилбарлуугаа ороход маш олон хүмүүсийн одоо тэр үйл лүгөө бид нар орж байгаа нэвтэрч байгаа үнэхээр үүсэхийн аргагүй бид нар нэвтэрч байгаа хамгийн гол нь хүмүүс тэр технологиг одоо ойлгохгүй ингээд шуугилдж байгаа энэ цаг хугацаанд хүмүүс яаж яана гэхээр нөгөө технологитой итгэж чадахгүй байгаа байхгүй юу ийм технологи байгаад энэ чинь худлаа юм биш байгаа энэ одоо тэгчих юм биш байгаа би эргүүлээд харахлаэр бидний хуучин байсан болохгүй байсан бүх юм энэ технологи эдэлж хайдаг байхгүй disruption буюу нийгмийн юм дээр одоо бид нар нийгэмтэй болохгүй байгаа бүх юм урд нь болдггүй юм хүн болгон дуу хоолойтой болоод урд нь хүмүүс би энтэйгээ уулзалтахад айгүй хол social media-гаас өмнө бид нар ямар байсан чи тэрийг мэдчихэж шээ тий Social media Facebook дээр бид нар Facebook гэдэг юм бид нар хэрглэж мэддэггүй байх үед ямар байсан Facebook гэдэг юм хүмүүс уулзалт юм байна чи төлбөртэй болов төлбөргүй болов гэлтэй хүмүүс гайхал айгаалтай хай хэрглэж чадахгүй байхгүй нэг хүн хэрглээд эвийн олоод хэрглээ оо Facebook гэдэг чи ийм байдаг байхгүй оо Facebook дээр лайв хийж болд юм байна оо Facebook дээр ингэж болд юм байж тэгэл нөгөөдгийн технологи чи хөгжөөд байгаа байхгүй заавуучлага ерөөсөө авахгүй хүн болго оролдож үзье оо энэ чи болд юм биш оо хүмүүсээ үрээдэр гэж сүрг сүргээр нь те
Ой, би Facebook дээр яриад үтсэн чинь Facebook дээр би зураг тавьж үтсэн чинь ингэж болж байна. Та нар хэдэн хонд Facebookт орсон яг ялгаа авахгүй Bitcoin гэдэг юм одоо энэ бир cryptocurrency Bitcoin гэдэг энэ цоошин систем чинь тий чамаг пүүдэл шиг гэнэ. Хөөхөн байна пүүдэл шиг гэнэ. Энэ ямар гоорки нэг коммент чи алтан жолоо чамаг хэлж байна. Алтан жолоо чамаг пүүдэлээд дээш шүү. Яа, харин тэгээд яа, пүүдэл шиг. Нэг хөөрхөн чиний өсч юм яа, ямар хөөрхөн юм. Би харж харах болно юм ямар хөөрхөн юм. Тэгээд энэ ийм байгаад байгаа байхгүй. Миний хэлж байгаа санаа нь болохоор энэ дээр байгаа даа. Аа, бид нар ингээ хуучин сошиал медиа байхгүй байхад ямар байсан санаж ийн үү? Буцаж эргүүлээ сошиал медиа гэвэл ноо ноо энэ зүг орохгүй байхгүй. Бид нар буцаад бай. Тэр ингээ баларсан үе шиг амьдрал амар ачин байдаг шүү дээ, тэ. Монголын одоо төвөргний систем ч одоо тийм баларсан үе шиг юм амар сонин систем байхгүй юу? Тэ? Одоо ингээ сошиал криптокоренси, биткойн гэд ингээ гарч байгаа систем чинь одоо яг хэрэглэгчтэй, үйлчлэгчтэй зориулсан хүний хүн юунд итгэж जैन ямар үнэлгээ өгж जैन тэрнээ тохирсон систем багхгүй тэ ойч энэ тэ тэгэхээр бид нар яг тэрэн лүү орж байгаа 90 100 дээр явж байгаа хүмүүс итгэхгүй эргэлзээл ингээл янз янз юм question хийгээл тэ наад чи худлаа бай наад чи хөөс бай хөөе Facebook гэдэг чи бид нар нэг юу гэдэг чи хүмүүс нэг юм мэдгүй болохоор амар айдаг шне тэ бид нар мэдэн тэ айцсан хүн мэдгүй юмасаа хүн айдаг багхгүй тэ айц хүнд арга яс хүртэл хөдлөд байгаа юм шиг харагдаад байдаг шүү дээ. Аргал хүртэл хөдлөд байгаа юм шиг тэ. Нэг тийм үг байдаг та тэ. Монгол утгаараа бид нар яг тэгээд байгаа байхгүй. Шинэ 900 руу алхаад орж байгаа. Шинэ 900-ийн ямыг ашиглаж мэдхгүй айцсан тийм эргэлзээтэй үе дээр байгаа байхгүй. Амар эмзэг үе дээр байгаа гэсэн үг. Тэгсэн мөртөнгөөс энийг яг зөв хэрэглээд ашиглаж чадж байгаа байгууллагууд маш хурд хаагдчих болох юм. Миний хаагдчих уу? Минийх сонсогдохгүй байна уу? Чиний сонсогдчихэйн надад. За я би бас нэг юм тохиргоо яг тэгээ заяа би өөрийнхөө микрофоныг оо би янара утасныхаа юугаар орсон байна би микрофоныг тавиатах заяа за одоо болж байна чанг сонсогдож байна арай дээр тж байна миний доо сонсогдож байна үгүй комент чинь сонсогдохгүй наа чинийх надад сонсогдоод байгаа байхгүй за хүмүүс сонсож байна уу миний юу хүмүүс yes thank you алтан гэрэл нэргөө за Тэгээ нэг ийм нэг сонин үйл явдал байгаа байхгүй бид нар айгүй сонин үе 900 л орж байгаа тий Тэгэхээр ийм байгаа байхгүй бид нар цоошин одоо бизнес систем бий болж байгаа цоошин бизнес систем бий болохдоо үйлчлүүлэгчтэй үнэнч мань хүн гараа авчлаа за чи юу одоо эрдэнтэйгээ эргээд ороод ир тий камера тавиад за тэгээд нэг ийм байгаа байхгүй цоошин бид нар техникийн 900 л орж байгаа тэгээ тэр нь энэ ковид гараад ирсэн чинь хүмүүс улам бүр одоо за ашгүй эрдэнэ эргээд ороод ирсэн за. За. Тэгэд цоошин бизнес 900 руу бид нар орж байгаа байхгүй. Тэ? Энэ орж ирэхдээ урд нь яадаг байсан чамаг ингээ хулигтаад юм худлаа арай чанаргүй бараа зардаг байсан хүмүүсийн бизнес нөхтөг цаг дээр орж байгаа. Тэ? Тэгэд төрүүчийн байсан юмнуудыг болдоггүй байсан юмнуудыг тэ? Чиних зүгээр хинэ эрдэнэ чи я тасархаад байна. Манай өнөө дуу сонсохгүй байгаалтай. За. Би түр хаачих. За эрдэнтэйг болоод ирэхлээр хэлээрэй заяа. Эрдэнтэй. За тэгэд ийм байгаа байхгүй. Бид нар цоошин 900 л орж ирж байгаа. Гэхдээ тэр нь штэ тий. Урд нь Facebook байхгүй бид нар ямар байсан? Facebook дээр болоод ирсэн үед бид нар ямар байсан? Зүгээр Facebook ч биш. Платформ одоо нэг сошиал сүлжээний юм нэг хэсэгтэй болцсон байхгүй бид нар харилцаа гэж ямар байдгийг юун дээр тулгуурлаж байх юм? Facebook дээр бид нар цоошин одоо currency гэдэг юм уу? Валюти үнэлгээтэй олцсон байхгүй. Тэр нь юу вэ гэхээр одоо Facebook page нь хідэн дагагчтай, хідэн лайктай, хідэн followersтай юм гэдэг үзүүлэлтээрээ бид нар ялгараад байгаа байхгүй. Оо тэдний хуудас нь тэдэн мянган дагагчтай юм байлээ, тэдэн мянган сонсогчтай юм байлээ. Эдний юмнууд нь хідэн лайктай байна ч гэдэг юм уу. Иймэрхүү хэмжээгээрээ бидний үнэлгээ өөр өөр байгаа байхгүй. Тэ? Тэгээд ирэхлээр одоо бид нар цоошин 900 руу орцсон учраас тэг. Цоошин 900 руу орсон учраас бид нар яаж яана гэхээр төр Facebook дээр одоо хідэн дагагчтай байна гэдгээсээ дамжуулаад тэр хүн хэр найдвартай хүн бэ? Хэр engagement хийдэг хүн бэ? Хэр бусдад үнц нь өгдөг хүн бэ? Хэр одоо чанартай одоо харилцаатай хүн бэ? Энэ хүн хэний итгэлийг дагаж гин гэдэг систем үүсээд байгаа байхгүй. Тэ? Тэгэхээр энэ систем маань эргүүлээд ямар учиртай шин чанартай юм гаргаад байна гэхээр ирээдүйдээ
ирээдүйдээ бид нар хин найдвартай ихтэй хүн бэ гэдэг currency гэдэг валют үүсч эхэлж байгаа. За болсон нь Эрдэнэ тий. Одоо дуу чинь болж байна. Болж байна, болж байна. Yes. Okay. За тэгээд нэг ийм байгаа байхгүй юу? Нэг ийм үл үзэгдэх валют үүсч эхэлж байгаа. Үл үзэгдэх валют. Тэгээ энэ үл үзэгдэх валют маань ямар хэмжээсээр хэмжигддэг вэ гэхээр итгэлээр үн цэнээр хэмжигддэг валют үүсэж байгаа байхгүй тэ? Итгэлээр үн цэнээр гэдэг чинь тэр чи тэр хүнд итгэнэ гэдэг чинь одоо хүн итгэдэг хүнтэйгээ л наймаа идэх байхгүй зөв тэ? Тэгэхээр итгэдэг хүнтэй тогтмол юм хийдэг найдвартай юм одоо өнөөдрийн сэдв чи энэ байгаа байхгүй тогтмол юм хийхэд би ингээ унчаад байна тэгчээд байна гэдээ асуугаад байгаа шүү дээ хүмүүс тэ? Тэгэхээр шалтгаан нь энэ байгаа да. Ягаад энэ хүмүүс тогтмол юм хийдэг зүгээр нэг зугаатай өө сонирхолтой учраас сонио учраас гоё учраас гэж хийхэд нэг өөр байгаа тэ? Нэг уд азар би нэг гоё юм хийж олнохгүй. Гэтэ байнгын амжилттай хүн юм, байнгын чадaltaй хүн юм гэдэг үзүүлэлтүүдийг одоо энэ блокчейн гэдэг юм чи гаргаж ирч чаддаг байхгүй арталтаа. Тэгтэл тэр блокчейн дээр нэг үүсгээ тавьсан код ч юм уу, програмчил чин удах тусмаа ингээд хин химбэ гэдэг тодорхойлдог үзүүлэлт байхгүй. Гэтэ тэр чигээрээ энэ маань зөв үг өлнө. Одоо дөнгөж эхэлж байгаа байхгүй. Энийг хин химбэ гэдэг үзүүлдэг тэр тоглолт гаргаж ирж байгаа. Энэ хүн хүний итгэлийг даадаг хүн юм уу? Энэ хүн худлаа ярьдаг юм уу? Энэ хүний үзүүлж байгаа үзүүлэлт зү юм уу? Фэйсбүүкт одоо бид нэр яагаад итгэж байгаа юм? Бид нэр фэйсбүүкийг хэргэлдэг үндэстэн болсон байгаа байхгүй. Хэргэлдэг платформороо бид нэр оо фэйсбүүкийг би ашигла, би твиттер ашигладаг байхгүй гэдэг ч юм уу. Би инстаграм ашигладаггүй, би фэйсбүүк ашигладаг хүн. Инстаграм мэдхгүй яаж ажилладаг юм бэ мэдхгүй. Гэдэг ч юм ингээ групп группээр хүмүүс үүсчээд платформороо өөрөөр хэм маягаар ажилладаг, өөр стайлаар промошн хийдэг, бизнес хийдэг, харилцаагаа өргүүлдэг хүмүүс байгаа байхгүй. Тэрэн дээр яг тохирцсон стайлууд гарч ирээд байгаа. Тэгэхээр энэ маань юу гэсэн үг вэ гэхээр эцээц бизнесүүдэд айгүй зөв бахгүй юу энэ чинь. Бизнесүүд юу гэж харж байна гэхээр зүгээр нэг удаа бараа бүтээгдэхүүн үйлчилгээ хийдэг биш тэр хүнийхээ амьдралын хэрэгцээ чухал чухал юмнуудыг шийдэж өгдөг болж байгаа. Тэгэхээр Facebook дээр зориулаа бид нар яаж яана? Facebook дээр бид юм хэрглэж байгаа ч гэсэн хажуугаар Facebook-ээр дамжуулаад бизнес явуулаад өөрийнхөө бараа бүтээгдэхүүнээ зарлал танилцуулаад тий харилцаагаа өргүүлэлт яваад авах. Facebook group хийгээл engagement үүсгээл тий Facebook нэг хуудас нэгэл тэгээд явдаг ч юм уу. Маш олон үйл ажиллагаа бид нэр хийх боломжтой болж байгаа байхгүй. Facebook ч удахгүй Facebook Horizon гэдэг юмтай болно. Тэгэхээр Metaverse гэдэг юм цоо шинээр гарч ирнэ. Metaverse гэдэг юм чи юу вэ гэхээр бид нар бараг тоглоом тоглохтой нэг аватар дүүс гаргаад ин амьдаар алхах тийш өрөө мөрөө рүү ороод тий цоо шинээр ертөнцийн яг гейм хийж байгаа юм шиг болж байгаа байхгүй. Тэгэхээр тийм салбар маань гараад ирэхлээр бид нар онлайнаар шал өөр ертөнц рүү аялаад уулзалтдаг, бие биенээ ярьдаг байгаа байхгүй. Би одоо чи тэр Эрдэнэтийн манай хөтөлбөрт оролцсон өнгөрсөн жил тий. Тэгсэн мэтлээ би Эрдэнэтийн амар сайн мэдээд байгаа байхгүй. Эрдэнэтийн намайг аягүй сайн мэдээд байгаа байхгүй тий. Би тэр хоорондоо аягүй нандаа харилцаатай байгаа байхгүй. Битэри оронд тий нэг гоё юм байгаад байгаа. Би хизээч битэй нүүр уулзаж үзээгүй, тэрвэрлдэж үзээгүй, нэг газар уулзаж үзээгүй, байж үзээгүй. Гэтэ metaverse гэдэг юм уу хоёр өөр ертөнцөөс нэг газар уулзалтаа читэй шал өөр юм яриад битэри тарих ингээ баясаад байгаа байхгүй юу? Engagement үүсээд байгаа зү яг одоо. Читэри харьцаад үзэж байгаа хин нэг хүн одоо энэ лайвыг үзэж байгаа хүн metaverse-ийг яг мэдэрч байгаа байхгүй юу? Юу вэ гэхээр читэри хооронд ярьж байгаа яриаг сонсох хоорондоо өөр хин нэг хүний тарих буцлаад гоё болдог тийм манайх онлайн уулзалтуудаар тийм болдог тийм үнэхээр огт өөр ертөнцөд байж байгаа өөр хүмүүсийн түүхийг ярьж байгаа мөртлөнгөөс бид нэг шүнжэнгөө нойргоо оноод баярлаа авчдаг тийм өсөөд тийм тэгэхээр энэ юмнууд маань яг юу гэсэн үг вэ гэхээр ийм байгаа байхгүй өөр ертөнцөд одоо тэр аймгийн тэр сумын тэр хотын тэр улсад амьдарч байгаа хүний бодит ертөнцөөс нь шал өөр ертөнц дижитал ертөнц бий болцсны шин чанар байхгүй тийм дижитал ертөнцөд орохлээр энэ нь худлаа юм уугүй л үнэн Тэгээ цоо шин одоо 3 дахь аватар 3 дахь өөр ертөнц бий болсон. Тэр нь ямар ертөнцөөр хэмжигдээд байгаа юм гэхээр би чиний харж байгааг харж байгаа чи намайг ойлгож байна. Чи дэрэгдээ байж байгаа хүмүүстэй ойлголцохгүй мөртлөнгөөсөө Facebook дээр холбоо ирсэн хүмүүстэй илүү ойлголцоод байгаа байхгүй харилцаад байгаа байхгүй. Найз агаад байгаа байхгүй. Тэ? Тэгэхээр бидний одоо сэтгэлгээний ертөнц ингээ цоо шин дэвшилтэт цэг дээр ирсэн байгаа гэдэг л биелээд байгаа. Тэгэхээр бид нар тэр ертөнцийг харж чадаад тэрийг бүтээж байгаа хүмүүс жинхэнэ креаторуд байгаа байхгүй бүтээгчд байгаа. Креаторуддээ биш зүгээр ямар ч платформ бай чи өөрийнхөө хийж байгаа өөрийнхөө төсөөллөөрөө цоо шин ертөнцийг бүтээгээд тэр engagement-ийг бүтээгээд явж байгаа хүмүүс маань одоо Clubhouse дээр ч юм янз янзын газруудад уулзалтад яваад байгаа шүү дээ тий. Тэр технологиг бид нар ашиглаад байгаа байхгүй. Энийн ард талд юу явж байгаа юм гэхээр нөгөө хиймэл оюун ухаан гэдэг юм чинь хөгжөөд өсөөд дараагийн level дээр юм гарч ирж байгаа. Зүгтэй. Тэгэхээр нэг ийм ялгаа байна.
Энийг бид нэр аягуулсан ойлгох хэрэгтэй байгаа. Энийг мэдгүйгээс нэг үлцгийг хүн ороод ирлээ те манал юм дээр төтөрийн уулзалтан дээр. За орж ирсэн бол толгой төхөд камерт ороход бэлэн бол толгой төхөрөө үлзье. Тэгээ микрофоно тавиад ороод ирвэл би чамаг дуудлаганд оруулчих те. Гуруула тэгээ ярьж болчихно. Окей. Тэгэхээр нэг ийм сони юм байгаа даа байхгүй. Тэ? Тэгэхээр metaverse гэдэг юм бол бид нар цоо шин ертөнц рүү орж байгаа. Энэ маань зөв юм уу, буруу юм уу гэдэг ямиг харахлаарэ бидний одоо байж байгаа өнөөдрийн бидний мэдж байгаа юм дахиж ирэх жил байхгүй болох гэдэг байхгүй. Тэ? Өнөөдрийн бидний одоо question тавьж байгаа өө эн чин тэр байхгүй, эн чин тэр байхгүй гэж таамаглаж амар зүгээр тухайн үед бид нар ч гэсэн тэнийг байж гэдэг л яриа болж өнгөрөх гэдэг байхгүй. Тэ? Тэгээ тэр утгаараа тэ амьдрал шат өөр болох гэдэг байна тэ. За би энэ дээр үзэж байгаа лайв үзэж байгаа хүмүүстэй зориулахад маргааш 22 цагт ийм вебинар болж байгаа ш өнөөдрийнх нь өнгөрцөн байна уу тэ өнөөдөр чинь 21 цагт 19 цагт 7 цагт байсан болцсон маргааш 22 цагт Улаанбаатарын цагаар хөрөнгө оруулалтаа 100% өсгөх баячуудын сэтгэлгээ гэдэг үнгүй вебинар манай вебсайт дээр болж байгаа тэ энэ дээр ороод бүртгүүлэх юм бол monica.com гэ вебинар гэдэг дээр ороод бүртгүүлэх юм бол үнгүй вебинар яг манай хөтөлбөрийн талаар мэдээлэл авах янз янзын хувийн асуулт байвал асуугаад аваарай за хүмүүсээ бас нэг гоё зар та нартай бас хөргий гэж бодоод байгаа тэрний үүнд л Улаанбаатар entrepreneur social гэдэг ивент маань тавтахад маргааш болно би чатн дээр бичсэн байгаа би та нарт энэ чатыг сайхан үзүүлээд өгье. Тэгээд энэ дээр оролцож байгаа өнөөдрийн юуг үзэж байгаа. За чат юу маань хань айн энэ тий. За би энийг үзүүлээд тэгээ. За энэ дээр харагдаж байна тий. Улаанбаатар entrepreneur social буюу US event маань 3 сарын 5-ны өдөр буюу энэ Баасан гарагийн орой 18 цагт болно гэд энэ компьютерүүд нь юу энд дарж бүртгүүлээрэй гэсэн байгаа. Энэ дээр дараад бүртгүүлээрэй. За манайхан тэр ивент дээр орж ирээд аюугаа US event руу Улаанбаатар entrepreneur social гэдэг ивент дээр цоо шин ертөнцийн одоо entrepreneur-ууд яаж сэтгэдэг байгаа юм бэ? Энэ үнцгэс нь бид нэр entrepreneur community ба entrepreneur-уудыг дижитал ертөнцийн entrepreneur-уудыг бэлтгэх ажил дээр орж ирээд ажиллаж байгаа бид нар тэрний талаар гоё гоё яриа entrepreneur-уудын үлгэр жишээ өнөөдөр энэ удаагийн яриан дээр хэн байгаа? Эка Энка Маур байгаа. Чи танаа ингээч хөөхт мэдчихэж байгаа тий. Эрдэн тий. Энка Маур гинх цэцэг гэд бүсгүй байгаа. Энэ бол дандаа нөтлхийн одоо төвшингийн тий одоо баячуудын дизайн, плажны дизайны хийдэг тий баячууд одоо жишээлбэл хатаан юу гэдэг хиний Меган Марклийн плажиг хүртэл хурмын плажиг хүртэл уурлахад гар хөлөө нийлүүлсэн бүсгүй байгаа байхгүй. Тэгээ энэ Англид амьдардаг маш олон жил одоо 20 гаруй жил амьдарсан эмэгтэй хүн энэ ивентт орж ирж байгаа. Тэгээд энэ хүний туршлага бизнес хийж байгаа туршлага англ хүмүүс яаж гэдэг юм entrepreneur-ууд яаж игээд энэ өөрийнхөө бизнес хийх явцад манай хөтөлбөрт орж ирээд юу сурсан яаж яаж хийвэл зүгээр идэх юм байна гэдэг туршлагаа хуваалцаж байгаа юм мундаг хүмүүсээ суралцаад яваа за. Тэгэхээр Улаанбаатар entrepreneur social гэдэг ивентээ маргааш 18 цагт болно. Энэс бити оцороо бүртгүүлэх хүмүүс нь ороод бүртгүүлээрэй за. Тэгээ би энийг яриад байгаа бид нар цоо шин ертөнц рүү орж байгаа одоо coin юм уу гэхэл Монгол төгрөгийн ханш маань үнэхээр алдагдaltaй байгаа. Монгол төгрөний нийгэм маань үнэхээр буруу болоод байгаа. Жил эргэжчихсэн инфляци болоод энэ хэн бүтээгч вэ гэж тэр хүн мөнгийг авдаг байхгүй. Гэтэл монголчууд маань бүтээж чадахгүй байгаа. Сэтгэж чадахгүй байгаа да. Яагаад бүтээж чадахгүй нэхэл буруу сэтгэдэг байгаа байхгүй. Хэв маяг нь бүтээгч сэтгэлгээ биш, бүтээгч хүнийг биш. Бид нар цагаан аягүй дэмий юмд алдаад байгаа учраас цаг удах тусам манай монгол төгрөний валютын ханш унзаад инфляци бий болоод одоо Монголын банкны систем хүртэл буруу гэдэг нь мэдэгдээд байна. Монголын боловсролын систем буруу байгаа юм. Монголын entrepreneur business хийдэг ардтны явж байгаа татварын систем хүртэл алдангатай байгаа. Бид нар энийг шинжлэх хэрэгтэй болцсон байгаа даа. Тэгэхээр дижитал ертөнцид энэ бүхний чинь засах боломж одоо гарч ирж байгаа байхгүй. Тэгэхээр цаг алдахгүй энэ 21 онд тэр төвшинлүү тоглох хэмжээний чадaltaй залуучууд одоо мөнгөний сэтгэлгээ гэдэг хөтөлбөрт орж ирээд бүртгүүлэх цаг нь болсон учраас бид нэр өнөөдрийн лайв дээрээ гэдэг юм одоо миний энэ зарлаад байгаа 3 сарын 15-ны өдөр хүртэл мөнгөний сэтгэлгээ гэдэг хөтөлбөрт орж ирж байгаа хүмүүс маань нэг ич хэдэг хурдан мэдэж аваад маш хурдан хөдөлгөөн хийхтэй байгаа байхгүй. Тэгэхээр ковид орж ийн инфляци олж ийн бүх юмуд болохгүй болж ийн гэтэл энэ дээр хин хурдан хөдөлсөн хүмүүсийг хөдөлж дуусахыг хүлээж байгаа хүн дандаа хойноос нь сажилдэж шүү дээ. Тэгэхдээ бид нар яадаг вэ гэхээр маш олон ойлгохгүй байгаад байгаа учраас айж явсааргаад өөрөө мэдхгүй байгаад байгаа байхгүй. Мэдхгүй явж байгаа хүмүүс маань айж сандарч явсааргаад эцээ эцэст хохирдог хүн болчиход байгаа байхгүй. Тэ? Тэгэхээр тэрийг бид нар болов
одоо юу гэдэг нь тэрнээсээ биш, яг найдвартай газраас зураад багахан зардлаар өөрөө өөртөө хурдан хурдан үүдлэх хийх цаг нэрчээд байгаа учраас бид нар мөнгөний сэтгэлгээ гэдэг хөтөлбөр дээр үнэхээр чухлыг нь мэднэ бидтэг. Хөтөлбөрт ороод ирэхээр ийч хэдэн шал өрөөдөг тийм юм шал өрөөдөг, энерги шал өрөөдөг. Бидний нөгөө л нөгөө бодоол гайхаад одоо санаа зовоод байдаг юмнуудыг бид нар цоо шинээр хийх хэрэгтэй байгаа. Тэгээд Монголд үнэхээр яг шаардлагатай зөв юм хийж байгаа цөөхөн лидерүүд байгаа. Би тэрийг бас хаардгийн ажиглалтын тэр хүмүүсийг би хүндэлдэг, холоос хүндэлдэг. Personally би тэдгээр мэдхгүй ч гэсэн би холоос айгуу сайн, энэ хүн айгуу ухаантай зөв юм хийж гэж боддог зарим нэг хүмүүс үнэхээр атайхан зөв юм хийж байгаа дажгүй залуучууд байгаа да. Эрэгтэй эмэгтэй хамаагүй, хүүс бол хамаагүй тий. А тэгээд тэр хүмүүсийг би холоос цэмэрхэн дэмжээл явдаг байхгүй. Тэгээд тэр мандалагч тий яг нэг зөв суурэ олцсон зүү аргаар хүмүүсээ дэмжиж өгж байгаа тэр зөв лидерүүд гарч ирэн Монголын улс төр чинь энэ ахгүй бидний сонгуулийн хувилбар ч гэсэн айгүй муу ахгүй. Энэ блокчейн гэдэг систем чи юу вэ гэхээр энэ хүн яг юу хийж чаддгийг гэдэг бодтоор нь үнэлэх систем байгаа. Ардталтаа баахан бодолттой системтэй тэр техникийн бид нар кодын бид нар мэд хаал баахгүй. Гэтэ хамгийн гол нь гаргаж өгөх систем нь энэ хүн хэр зэрэг ихтгэлтэй найдвартай хүн бэ гэдэг үнэлгээ ахгүй. Тэ энэ хүнд итгэж болох уугүй юу гэдэг систем. Тэгэхээр Монголын одоо эдийн засгийн байдал гэдэг нь Монголын улс төрийн байдал ямар байна уу хамаагүй бид нэр тэндээс одоо систем өөрчлөгдөд байгаа хгүй. Facebook гэдэг чинь баг нэг хэсэг тийм яриа гарч ирсэн та нар тэрийг мэдж байгаа нүгүй. Facebook гэдэг чинь баг нэг улс орноос илүү том байгаа хгүй. Facebook гэдэг чинь тий. Facebook гэдэг юм чинь одоо хичнээн billion гэдэг юм уу million billion гишүүдтэй очлоо гэ мембрийнхаа тоогоор нэмэгдээд байгаа байхгүй. Гэтэл ягаад одоо энэ нэг улс үндэснээс илүү аим шиг нэг улс орны одоо жишээлбэл ямар нэг улс төрийн кампайнт ажил хийлээ гэхэд Facebook хийн Facebook дээр хин илүү popular байна гэдэг нь мэдэгдэж байгаа байхгүй. Хүмүүс мэднэ айгуусан бусдыг хамгийн олон дагагчтай айгуусан хүмүүс гэвэл ямар хүмүүс байгаа дээ гэдээ ингээ харахаар тэр хүмүүс маань яг цагаа тоолвол тэ амьдрал дээр нэг өөр юм байдаг те чи мэднэ те. Тэгэхээр тэр хүмүүс чинь яг цагаат бол улс төрчдөөс илүү хүчтэй хүмүүс байгаа байхгүй. Инфлюенсер гэж яриад байгаа бид нэр тэр хүмүүс. Сошиал мандал гэж байгаа даа тий. Тэр хүмүүсийг юу гэж хэлнэ? Одоо би эргүүлээ тэр зарим нэг жишээнүүдийг харахаар ингэж харагддаг байхгүй. Аа Монголын нийгэмд хүмүүсийнхээ хүмүүстэй хин одоо боловсрал өгж ийн хүмүүсийнхээ амьдралд хин тосолж ийн тэр хүмүүсийг хүмүүс дагдаг. Ойлгодог сонсдог тэр хүмүүсийнхаа үг хэлэх үгийг сонсдог. Тэгээд тэрнээс шүү дээ дараг гэж сонгоцсон хүнийг тэр өөрийн хүний хэлсэн үг чинь үг ин биелүүлэх ёстой шүү. Яагаад гэж биелүүлэх ёстой? Хүмүүс дургүй байхгүй. Гэтэл сошиал медиа технологи дээр би хэдэн жилийн өмнө болж байгаа Facebook Mark Zuckerberg-ийг дуудаж агаад нэг юм ярьсан. Дата алдлаа. Одоо хүний хувийн нууц юу болоо гэж ингээд алгоритм чи санаа алгоритм чи ингээд байна. Улс төрчид одоо тийм юм босноо одоо улс төрчид сонгуул хийгээд юм зүв зүв юм яриад хахад өөр хүмүүс одоо тий фэшн шоу одоо юу гэдэг янз янзын нөгөө индастринууд байгаа даа шүү дээ тий хөгжим мөгжим янз янзын индастрид байж байгаа юмнууд маань илүү төрөөд ирэв гэхээр би тэрий чин контролд утгүй байхгүй юу наадах чин контролдод байгаа хүмүүс чин хүмүүс байхгүй сошиал нийгэм чин хүмүүс чин ингэдэж байна шүү дээ тий гэтэл бид нар яг ийм байгаа байхгүй сүултээ тэр яриа болоод байхад за датаны асуудалд яг цэвэр яг тэрийг сайжруулна гэдэг яриа ирж байгаа нэр одоо тэр шүүх хурал дээр парламентын хурал болж байгаа юм шиг болж байгаа. А гэтэл эцээ эцэд яаж яана гэхээр улс төрчд нь баг хинээс Зукербергээс тгийж гоогод байгаа байхгүй. Миний постыг арай гайгүй хямдхан үнээр буст хийгээд өгөө чи гэж байгаа юм шиг. Ойч юм лээ. Яг хүмүүс өөрийн чинь тэгэхээр окей би тэд нар тэр талаар чи бодолцож үзьяа л гэж байгаа байхгүй мань хүн. Тэгээ баг манийнээс гуугаад намайг жоохон popular болгоод өгөөч чи гэж гуйж байгаа юм шиг сонсогдоод байгаа байхгүй. Намайг хүн тоохгүй байна. Намайг тоогоод өгөөч чи. No, энэ чинь нийгэм сонгодог байхгүй. Яаж чи мөнгө төлөөд энийг авч болдоггүй байхгүй. Үнэхээр чи үнэнчээр ажил хийж байгаа бол тэр хүн чинь гарч ирээд тэр хүний хүмүүс дэмжиж байна да. Гэтэл тэрийг би гаргаагүй байхгүй. Хүмүүс сонирхоод байгаа учраас энэ код чинь зүгээр хүмүүс юу хүсээд байна, нийгэм юу хүсээд байна, арт хэрэгж юу хүсээд байна гэдэг чинь гаргадаг код байхгүй гэж яриад байна шүү дээ. Эргүүлээд. Тэгэхээр нөгөө хотын буур юм болоод буур болоод байна энийг тэрэ тий одоо хүчрхийл хүчрхийл гэж хүмүүс шоуж байгаа ч гэсэн яг эцээ эцэд юм намжаад ирэхээр хүч гэр бүлийн хаалганы ардал болдог байсан хүчрхийлээ бид нар яагаад хүүхдийн хүчрхийлээ бууруулъя гэж групп нэгэл тий аав тэхэрхтэй нэрчүүд хүүхдүүдтэй яахгүй гэр бүлийн салалт их байна. Энийний дагуу ингээд янз янзын ажлууд хийгцээр гад
social media, social сувгууд, social орон зай хүмүүсийг илаашуулдаг байхгүй. Надад болохгүй байгаа проблемыг шийддэг газар байдгийн бишүүгээд урд нь би нэг улсад, нэг хотод, нэг аймагт нэг юм мэддэг байсан ч гэсэн надтай төстэй хүн энд байна шүү. Холбоос хийгээд ингэ явж байгаа шүү. Тэгэхээр тэр холбоосууд чи юу гаргаж ирэх вэ гэхээр одоо metaverse гэдэг юм гаргаж ирээд байгаа байхгүй. Тэгэхээр бүр ингэдэг зүү одоо юу гэдэг уулзахстай хүмүүс уулзалтдсан юм шиг сонио гайхамшигтай байгаад тэгэж ярьдэ тээ. Маш хурдцтайгаар аа яг зөв тий. Бид манай хөтөлбөр дээр маш олон хүмүүс тэгдэг тий. Ороод ирсэн monetization system-аар амьд ярьж үцхийсэн гэж би бодолсон шуудаа ашгүй тэгэл тий. Амар гоёгоор хөөрх хөөрх ярианы гардаг бид нар хамтдаа амар гоё юмнууд хийдэг тий. Бүр ингэ чи сэтгэлээс бүр нулимс гармаар моментууд ахиг шэйр хийдэг. Тэгээд үнэхээр ийдэлтэй гоё юмнууд өрнөдөг байхгүй. Тэгэхээр ийм нэг хурдсуур болж эхэлж байна да. Social media, social сувгнууд, metaverse гэдэг чинь яг хурдсуурын ертөнц байгаа байхгүй. Миний огт мэдхгүй айгаад байсан ямиг Моника хариултын мэдээд биш. Жишээлбэл тий. Эсвэл миний мэдхгүй ямиг одоо юу гэдэг хин гэдгийг ямар нэгэн мундаг ментор мэдээд хариултын мэдээ шийдээд тахад би тэр хүнийг улам сонсоод бүр ингээд чихээ наага бүр тэр хүнлэг ойртод бүр яваад байгаа байхгүй. Бүр яг тэгдэг. Тэгдэг тий. Тэгэхээр бид нар яг ийм ертөнц рүү яг орчоод амьдрал ингээд шал өөр болцсон байгаа даа байхгүй. Тэгэхээр metaverse ч юм уу одоо бид нар технологи ярахлаараа blockchain гэдэг энэ янз янзын дижитал 900-д хэрэглэх тэр системүүд ч одоо ингээд бүрдээд төрүүчийн болохгүй байсан бидний энэ дотоо хашгараад хиймээрээсээ бүх юмнууд чи гаргаж хаяад явж байгаа юм. Тэгэхээр маш олон хүмүүс эргэлзэх нь зөв, итгэхгүй байх нь зөв. А гэтээ чамаг яг educate хийгээд энийг зүв болгоод эвийн олоод явах чи айгүй зөөлхөн лайн зөөлхөн зөөлөн бөмбөлө хорвоо гэдэг шиг чамаг хамгаалаад чамаг нэг айгүй ихтгэлтэй болгоод ингээд энийг тоглож сурах тоглолтыг өөх газрыг олох хэрэгтэй байгаа байхгүй тэгжээж явна. Тэрийг яг мэдж байгаа хүн айгүй цөөхөн байгаа. Тэрийг яг тэрнтэй зэрэгцэл сэтгэж байгаа хүмүүс маш цөөхөн байгаа. Тэрийг удажээж мэдхүү чи тээ их зовжээж мэдхүү тэрийг чи өөрөө сонгоно. Тэ маш олон хүмүүс яг энэ дээр байгаа байхгүй ялгаа нь тэ би хэр хурдан энэ амжилт нь энэ дээр хүрэх вэ гэхээр чамд хүргэх хурдны чи алийг сонгосон дээ аль ханыг төшөөлчихө шата байрсан чи хэнийг сонсож байгаа хэний дууг сонсож байгаа хэнийг итгэх хэнд итгэж байгаа тэр хүн чинь чамаа хүссэн газартаа очив тэрийг яг хийж байгаа тэрийг ярьж байгаа тэрийг мэдж байгаа хүн мөн үү тэ тэрийг мэдэхгүй бол бид нар хоцроод хэдэн жилийн дараа амаа орсон юм байгаа байхгүй хэдэн жилийн дараа тэрийг мэдэхгүйгээсээ болоод хоцорцсон тэгээд яна би тэгдэг байж тэдэн жилийн өмнө тэр чинь ингэж дээсэн байхгүй уг наад мэд мэдэхгүй би сонсч байсан байхгүй манай хажууд айлын хүмүүс ингэ яриад байсан чи би тухайн үедээ оо юу чи ингэж одоо тоогоогүй орхисон байхгүй уула тэгэхээр бид нар нэг энгүүрийн ялгаа одоо нийгэм ингэж шал өөр ертөнцид би болчиход байгаа тэ өөр одоо юмнуудыг нийгэм маань ингээ өсөө хөгжөөд байгаа бидний хийж байгаа юм чинь тэрийг аюул сан капчер хийж ойлгож олон талаас нь мэдэрч өөрийнхөө тоглолтыг зөв хийх хэрэгтэй байгаа байхгүй бид нар тоглож чадахгүй учраас бидний мэдж байгаа төв шин үнэхээр голөгдөд байгаа бид нар аав ээжээ 10 жилийн сургалтын юм үнэхээр ямар ч заавар авахгүй бүр айл хэдийн абсолют бүр хитэн дээр үеийн нэг те них сони юм болчиход ингээ өгөрцөн байхгүй. Тэрэндээ одоо харамсаа суухгүйгээр одоо ари урагшаага явах хэрэгтэй байгаа байхгүй. Тэгэхээр тэр урагшаага явах тэр хэсэг маань өнөөдөр яг энэ имзэг цэг дээр авах. Бид нар 3 сарын 15 хүртэл мөнгөний сэтгэлгээ гэдэг хөтөлбөр дээр бүртгээд байгаа шүү дээ, тийм ээ. Хүмүүс тэрийг сонсооч. Тэгээ намайг тгээ ярихлаар өө наад чи мөнгөө хурааж авах чинь нөө би чамд хөрөнгө оруулах гэдэг чи тэр хаалгаар орох ирэхээ 2500 төгрөгөөр орж авахд чинь би зориулаад энэ хаалгыг нээгээд төр нээгээд байгаа байхгүй 3 сарын 15 хүртэл Тэ орно байна чиний дур чи чам би таалагдахгүй байж болно чи орохгүй байж болно тэ дараа нь амаа өрөв гэж байгаа юм шиг тийм гэтэ амаа өрөв гэхэл энэ ямар өнгө хөхөн бэ гэтэ яг үүнд тэ өөрөө юурийг хингиж удаа дан чи тэр юм шиг л тэ санаа ой нэг эсвэл утгаараа бид нар яг нэг амьдрал дээр яваад авах цаа тий илүү сонирхож байгаа өөрийнхөө энэ хөтөлбөр гээд юу яриад байгаа мэдэхгүй гээд өнөөдөр анх удаа миний лайв сонсож байгаа хүн байл энэ лөө ороод бүртгүүлээд ороод үзсэн зүгээр сонсоод үз чамд наалдж гэнүү наалдахгүй бол гараа явж болно да чиний сонголт тий тэгэд нэг ийм гоё юм байгаа байхгүй бид нар яг одоо энэ хамгийн өөрчлөгдөд энэ эргэлзээтэй энэ орчинд очиход бид нар яаж байгаа тий бид нар яах вэ бид нар ийм байгаа байхгүй чи арьс өмнгийн ялгаг чи мэднэ тий Яа бид нар одоо racism гэдэг аяг их ярьдаг учраас тийм ер нь эр эмийн хүйсний ялгаа, насны ялгаа бид нар маш олон янзын ялгаатай харьцаад байгаа байхгүй. Өө эрэгтэй хүн чинь гэдэг бид нар шал хөөхрөө дэгдэг тийм эрэгтэй хүн чинь хүн харуултаа шал өөр freeze болчихдаг.
Ингээд нөгөө талцчихдаг. Эмэгтэй хүн чи би ингэж харчиж болох. Эмэгтэй хүнийг арай ингэж доош нээж болохгүй шүү дээ. Тэ? Эмэгтэй хүн чинь энэ хүн одоо эмэгтэй ирчүүд байгаа юм уу? Ирчүүд байхгүй юм чи би харцаад яах юм ч гэдэг юм. Ингээд бид нар өөр дүжиг тоглолцдог тэ. Нэг шал өөр нэг янжлаад байгаа юм уу? Яагаад аа надаас настай хүн байна уу та? Би жижигрээ наачна. Тэ? Тэ тэгтэл тэр хүн нь ерөөсөө мэдгүй байхгүй. Оо надаас жоохон бацаан байна. Насыг мэдгүй явж үзсэнээ. Хүн чинь надаас жоохон мөртлөө ямар айхтар амт юм бэ? Бид ингээ өөрсдөө таваа байхгүй. Тэр хүн хэрэг гэдэг юм яахгүй юм шиг тий. Тий яг зөв. Амар тэнэг байх хэстэм хайшаа юм тий. Өөрөөс нь илүү тэнэг байх хэстэм өөрөөс нь илүү ухаантай. Бид нар дандаа хүмүүс ингээ харилцуулаад ингээ өрсөлдөөд насаараа өрсөлдөөд нүрээрээ өрсөлдөөд царайгаараа өрсөлдөөд эд мөнгөөрөө өрсөлдөөд амжилттай хүн гэхэлэр айлыг хэлэх юм гэхэлэр хөөрхөн царайтай байхыг хэлдэг. Аялаг тэгсэн тий. Амар гоё уцтай болцсон. Тэгэхээр тэр их үзүүлэлтээ бид нар мэдгүй байхгүй юу? Тий. Тэгэхээр тэр үзүүл чи яг энэ жинкнэсээ энэ амжилттай юм өнөө. Баахан өртөө нөхдүүд аймаг ганган нааж байгааг хараад бид нар амжилттай юм гэж тодорхойлоод ахаг үз. Тэгтэл одоо гаргаж ирж байгаа систем нь яг тэрийг эвдгээд байгаа байхгүй юу? Тэ? Одоо гаргаж ирж байгаа энэ яриа чинь бид нарыг юун дээр аваач өгөөд юм гэхээр цоо шин ертөнц рүү оруулж ирээд цоо шин амьдралаар бид нар сэтгэхэд хэрэг болж байгаа систем чинь аахгүй аргачлал. Тэ? Одоо энэ бий болж байгаа юм чинь нөгөө одлын бид нар энийг хараад сандраад бүр стресстэй унжийн ковид гарчлаа шүү дээ. Эдийн засгийн хямрал болоод байгаа мөртлөнгөөсөө бүүм ич гээд байгаа юм шиг аюу аамир юм болоод байгаа байхгүй юу? Тэгэхээр хин ямар юм болохыг одоо өнөөдөр бид нар шийдэж байгаа. Хин аль улс нь яаж явахыг бид нар өнөөдөр шийдэж байгаа. Хин байсныг энэ нөгөө эдийн засгийн хямрал гэдэг юм чинь илэрхийлдэг байхгүй юу? Хиний хэлсэн Warren Buffett-и хэлсэн нэг үг гэдгийг тэр нь юу гэж хэлдэг вэ гэхээр ингэдэг. Warren Buffett ингэж ярьсан байгаа байхгүй юу? Эдийн засгийн хямрал гэдэг чинь яг цагаа тулвал эдийн засгийн цэвэрлэгээ гэдэг юм аа. Далаа ингээд урсгал ингээд орж ирлээ. Тий, яг ил харагдаад байгаа байхгүй. Далаа урсаад орж ирээд эргрүүгээ хин одоо ямар ч стратеги байхгүй аргачлал мэдгүй төөрөө явж исэн тэр хүмүүсийг эргдээр нь гаргаж хаячаал буцаад алга болчихдээ. Тэгэхээр хин усан дотор үнэхээр сэлж чаддгийн, давлгаалж чаддгийн тэр нөгөө серф хийж чадж байгаа хүмүүс далаа дээрээ үлдээд байгаа хгүй. Усан онгоц айл хэдийн барьцсан бол далаа зүгээр шүү дээ, эрүүл шүү дээ. Тэ? А гэтэл хин одоо эдийн засгийн хямрал гэдэг чинь юу гэх юм ба гэхээр хин шалтан нүцгэнд авчихсан байх, ямар шастрацаг байхгүй, хөл байхгүй явж исэн байна. Сэлж чадахгүй мөртлөө сэлж байгаа юм шиг тоглож исэн хүмүүс эрг дээрээ өөртөө ширтэгээд үлдээд юм хийж чадхаа болоо паникт ороод гаццдаг байхгүй. Тэгэхээр хин юм урьчилж бодоод энэ далгаан давлгаа ирэхгүй буурчлаа бодож исэн аль хэдийн өөрийнхөө нөгөө юу гэдэг чинь далаан усан онгоцоо бэлтгээд бэлтгэлээ хийцэн базаацсан явж идэг. Тэ хин энэ шин цаг үе дээр алхаж чадахгүй гэхээр оо урд нь хин ч биш байсан нэг мяа байсан хүмүүс чинь далаан бүр ингээд далаар гүнлөө ороод дэлгэлээл тэ хин байсан харагдаал тэ хин урд нь оо тоохгүй байжсэн хүмүүс чинь амарлаг том дарга нар болсон байдаг шүү дээ тэ. Дээр үе одоо утгаараа бол цаг хугацаа бол удирагчсан зарим хүмүүс аягүй хүчтэй болоод байгаа байхгүй. Тэр өнцгөөсөө ялгаа одоо шал өөр систем байгаад байгаа байхгүй. Тэгэд энэ өнцгөөсөө харахад манайх одоо бид нар харах хэрэгтэй байгаа байхгүй. Жинхэнэ аль нь яг юмны мөн чанар гэдэг юм чинь гарч ирэх гээд байгаа юм. Тэгэхээр эдийн засгийн хямрал гэхээр битгий сандраараа энэ бол зүгээр чиний гар дээр юу байна, чиний гар дээр үж байгаа цагийг чи яаж зохицуулбал хамгийн зөв тоглолт хийх ёстой байна гэж өнцгөөс нь хараараа би чамаг 21 онд одоо эргүүлжүүлээд 2030 он хүртэл тий 2030 он хүртэл чи өөрийгөө хинбэ гэдгийг харуулах хэрэгтэй цаг чинь ирж байгаа байхгүй. Өөртөө зориулаад чи ямар өмсгөл өмсөж, ямар бамбаа өмсөж, ямар хэрэгслийг хэрэгслэр чи тоглох ёстой гэдэг хэрэгслийн үлгэж авч байгаа юм чинь тэр чинь улам сайжраад, улам чадваржаад дараагийн түвшин дээр орох хэрэгтэй байгаа байхгүй. Тэрийгэ бид нар мэдхгүйгээс тий мэдхгүй бэлтгэлгүй байж байгаа хүмүүс одоо яадаг вэ гэхээр яг яна гэл паникт оролтой юу ихэ мэдгүй гацаастай яг энэ дээр суугаад байгаа байхгүй. Тэгэхээр манай хөтөлбөрүүд дээр ч юм уу ер нь цааштайгаа бид нар тэ улам олон бидний тоглолт яг энэ удаа тасгалжуулалтын актимийн тогтоод тоглолт бол 3 сая монгол хүнийг ядуурлаас ангижруулах тэр баялаг сэтгэлгээг өгнө гэдэг тоглолт болж байна. Тэгэхээр энэ нэг хэцүү юм гэхэлээ нөө 2030 он гэхэлээ баг би айгүй ойрхон байгаа юм шиг санагдаад байгаа байхгүй. Энийг бид нар хийж чадахгүй юу нөө хийж чадна байгаа байхгүй. Net nation. Тэгэхээр бидний хэрэгжилж байгаа стратегийг бидний хийж байгаа хүмүүс зааж өгж байгаа юм өөрөө баг бид нар нэг юм ковидын хамгаалалт авсан юм шиг болчиход байгаа байхгүй. Вирус вакцин зурцсан юм шиг хамгаалалттай болсон хүмүүс байгаа байхгүй. Тэгэхээр энэ хүн тий
онлайн дижитал ертөнцид ороход өөнийрөө ингэж болох юм байна өө тэгж үзүүл яах вэ гэдэг ингээд янз янзын юм шидэж үзээд янз янзын газар урд нь олон хүн лайв хийх гэхээр хүмүүс тэгдэгс манай хөтөлбөрт орж ирэхээс өмнө хүмүүс тэгдэг те лайв хийх гэхээр амар айгаад амар өөртөө чи бас тийм байсан те Тэгээ яг шиг байсан. Бүр юу лайв хийдэг, хийдэг хийхгүй ч юм шиг тийм сэтгэл төрж ирсэн. Тэгэл яг тухайн лайв хийхээр яагаад дээр хийж болохгүй бол гээд өөртөө ихийг өгч ирсэн байхгүй юу? Лайв хийх эрхтэй шүү дээ. Яагаад заавч мундгууд хийх ёстой гэж гэдэг юм. Тэгээд ерөнхийдөө маш хүндийн юм дээр бид нар нуугдаад өөртөө ихтгэлгүй нуугдаад идэх байхгүй юмнас ямар нэг юм гарахад ингэ хэрэгтэй байна гэжсэн чич хөө болол энэ би чадахгүй. Шууд өөртөө ихтгэлтэй болоод ирэхлээр хүн яа би болохгүй гэж шал өөр хараад байгаа байхгүй. Тэгэхээр энийг нэрээ ингэж үсчихвэл нэрээ би яг ингэж дэж тэгэл дороо сэтгээд хилчиж байгаа байхгүй. Одоо болоо чи би орой би зүгээр линк өгөхөд би чамаг өрөөгүй байхгүй. Тэгээд тэр би чамаг өрөөгүй байхгүй. Гэтэл намайг сайн мэдж байгаа учраас ямар ч айхын байхгүй. Яг бодгоч дээр яага болохгүй гоё шүү дээ гэхэл тэгээд ороод ирж байгаа. Тэгэхээр манай хөтөлбөрт оролцсон хүмүүс бол надаас юу ч айгаа сандраад яваац юм байхгүй. Өөстө гоёсаа амар гоё. Харин юм сурыг яг нэг амар гоё шал өөр орж ирдэг байхгүй юу тий. Тэгэхээр энерги шал өөр байгаа байхгүй. Чиний нэг тоглох чадлаж байгаа өөр байгаа байхгүй. Оо яа тий. Би мэдгүй л байгаа. Гэхдээ яа тий. Моникач асуугаад тэр яриад яриулаадах юм гэдэг ч юм уу тий. Тэгээ бид хоёр нэг юм гоё vibration бид хоёрын хооронд байгаад байгаа байхгүй. Амьд юм байгаа. Нэг амьд юм байгаа. Тэгтэл миний энергитэй ингэж ихэ зарим хүмүүст аюу хэцүү үү. Маш хэцүү байна. Яа гэвэл өөрийн одоо ямар юм сурд юм бэ? Ямар аамар юм бэ? Тэ ямар энергитэй ирчихвэ тэ? Ямар сэргэлийн юм бэ? Ямар айхтар юм бэ? Эсвэл энэ хүн өстө нэрэ хух баяж байгаа багтаа ч гэдэг юм янз янзын бодно шүү дээ хүмүүс тэ. Яг нэг бол тэнд нарч ирээгүй л ойлгоход хэцүү байх гэдэг тийм. Ойлгоход хэцүү тий. Гэхдээ хүнд байгаад байдаг. Эхлээд тэгээд яг юу ярих гээд байгаа юм бол гэд боддог. Тэгэнгүүт төөрчих гээд байдаг. Яанда ингэж сонсоод ингэж хэр Оо энэ зүйлийг чи ингэж хэлээд ээсэн юм биш үү гэж ойлгохдаг бүр сүүл сайн нэг дон сонсоод ойлгоод маш их хүмүүс тийм те анх орж ирэхдээ айгүй сайхан ойлгоо оо наата чи мэднэ а тий сонсож ирсэн байх шүү гэсэн мэт л яг хий чаддгүй хүмүүс үү те маш олон юм дээр амьдрал дээр яг чи яг тэгээд энэ чи өгөн тгийж яриадсан тэгээд яагаад ингэгүй ингээд бид нар ингээд янз янз юмнуудаа ингээд задлаад таах юм нэр би яах юм биш те жинхэнэ надад өгдөг те Ти яг бултаад байдаг те хүн яг өөрөө өөрийнхөө үнэнгээс нуугдаад байгаа хүн яадаг вэ гэхээр яг жинхэнэ хийдэг хүн үү яг хийж чаддаг хүн үү яг амжилтанд хүрэх чадж гэнэ үү би чадахгүй байна уу гэд бодит үнэнгээ хараад ирэхээр бүх хүмүүс маска хуулаад ирэх үед сая нат шиг тоглож чаддаг болдог те айгүй өөртөө ихтэй болж гэлдэг те тэгэхээр гол нь энэ байгаа байхгүй асуулт нь энэ байгаа байхгүй хүн болгоно тийм юу байгаад байна миний хувьд тэгэхээр би зүгээр энэгээр тоглоод маска хуулаад гэдэг юм одын олон янзын жүжиг тоглохоо болоод олон жил болцсон байхгүй би нэг амар хүчтэй мундагтай ч биш зүгээр л тэ болохгүй өөртөө болохгүй байгаа үнэнгээ үзээд өөрийнхөө асуудлыг шийдэж сурцсан л хүн байхгүй тэгэхээр тэр утгаараа айгүй өөр ялгаатай тэ яа яагаад ялгаатай гэдэг юм чи чадлаад тэ өмнө нь сонсоод ойлгохгүй байсан зүйлээ ингээд бүр мөцөлтэй явчаад ингээд сүүлд нь бол ойлгохдаг болчихж байгаа хгүй. Аа, энийг энэ зүйлийг те ингэж хилээд байсан би тухайд ойлгоогүй юм биш те. Энд чи ийм л зүйлээс юм байна гэдэг хялбархан бол харагддсан юм байна лээ. Тэгэхгүй юм уу юу ч ойлгохгүй байгаа гэдэг. Тий. Тэг хүмүүс айгүй бидний мэдлэг юм чин амар юутай байдаг те. Нэг юм хараа хялбархан болж байгаа тэр процессыг хоёулаа задлаатах заяа. Маш олон тохиолдолд хүмүүс шал дими юм санаа зовоод Аюу хэцүү аргаар бодоод байдаг тийм. Маш хэцүү аргаар. А миний арга бол тэр аюу хялбархан аргын заагаад өчлөөр өө нэрээ тийм биш тийгээд хийхэд амархан арга байдаг байхгүй юу? Тийм. Маш олон хүмүүс яагаад хийх зориг хүрдгүй бодож байгаа процесс нь амар адарматай, амар эрсдэлтэй, амар хэцүү юм шиг, амар зовцсон юм шиг түүхэд байдаг тийм. Яг өөрөө хийгээд байх шиг тийм. Яг төөрдөг байх шиг яг. Тэгэхээр ялгаа нь яг энэ дээр байгаа даа байхгүй юу? Тийм. Чи дөрөв чих ярьсан юм. Чиний яриг сонсож тасалчлаа. За чи дөрөв чих хэсгээ. Зүгээр зүгээр. Аа. Тэр төөрдөг байсан шиг байдаг байсан юм байлаа. Ер нь бол тэгэл нэг ийшээ явах уу, ийшээ явах уу гэж нэг яг нэг гадраа хэлдэг те. Тийм. Ийшээ заада яах юм бэ? Тэгэл бо эргэж хургаал. Тэгэл өөрөө ойлгохгүй, өөртөөгөө тодорхойлтал ингээл яваад идэв. Би чи яаж юм бүтээж энэ амар шуурган дунд чинь явах байх тий. Аюулгүй өөртөө хэрглэжээ дагаа юм чи ингээд өөрөө гарах гарцгүй өвчлөлт болцсон юм шиг яг өөрийнхөө бэрхшээлийн гинжилхээ үсгээд ботно гарчдахгүй ингээд төөрцөн тэгээд гаццсан байдалтай байдаг тий. Маш олон хүмүүс гаццсан байдалтай байдаг гаргалгаагаа өөрөө гаргаж чадахгүй тэгээд хүнээс суух гэхээр нэрлэхэд үгүй тийм байхгүй.
Айгуус гоё мэдээд байгаа юм шиг мөртөө ойлгоод байгаа юм шиг мөртөнгөөсөө яг гараад ингээд хий гэхэл учраа мэдэхгүй ойлгоогүй. Тэг нөгөө тэрийг бүрэн зураглаар нь харж чадаагүй ч юм уу. Эсвэл нөгөөх маань хитрхий complicated баахан томьёолол үүсгэсэн толгой дотроо тэгээд энийг хийгээд энийг хийгээд энийг хийгээд энийг хийгээд энийг хийгээд ингээд ингээд дараа нь энэ дээр үрх юм гэхэлэр амар хачин байгаа байхгүй. За за болхи гэд ингээд тийм баг болчмоор юм байгаа байхгүй. Хүмүүс ягаад өнөөдрийн сэдв энэ байгаа байхгүй. Ягаад хүмүүс ягаад тогтмол юм хийхээр уудаад ингээд уучраа болохгүй алга болд ингээд хариулт зөнгөц энэ дотор явж байгаа байхгүй. Тэгээ нөгөө хийх гээд байгаа зорилго маань энгийн биш хитрхийн гадармата олон янзын зөрчилдөөнтэй байгаа байхгүй. Би энийг алдсан алдах шиг дотроо аягүй зөрчилдөөнтэй бодолтой учраас хүн гаднаа гараад юм хийхдээ амар бол юм. За би нэг лайв хийхлээр оо яах юм? Би одоо хүмүүс нам юу гэж бодох вэ? Да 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 да. Бүгдэндээ бол эргэлт хийдэг те. Өнөөдрийн лайв дээр хоёулаа нэг юм жишээ байгаа байхгүй. Би хоёр хүнд өчигдөр лайв хийх юу яах та хоёр хүндийн өнөөдөр орж ирэх хэрэгтэй ярих ирэх хэрэгтэй байхгүй аюугаа ирэхсэн байхгүй тий хоёуланд нь линк нь манай өнөрмөө шилжүүлсэн байгаа хоёуланд нь линк нь өгсөн байхгүй тэгээ хоёр ч удаа нөгөөт нь буцаахгүй тасалчлаа гэж байгаа байхгүй нэг нь тий а нөгөөт нь бүр хэлсэн одоо орлоо гэж хэлсэн орох ёстой та орсон нь орох ёстой орсон байхгүй байхгүй за би эхэллээ шүү тэгвэл юу яалаа гэж би ганцаар орсон тэгээ бүхэн байхгүй юм уу та би линк өгөөч орж ирж байгаа байхгүй тий хөтөлбөрт орж ирж байгаа хүн манай хөтөлбөрт манай солонгоос яг тэрэн дээр яваад байгаа байхгүй манай хөтөлбөрт орсон хүн хөтөлбөрт ороагүй хүн хоёрын оронд ажлын интервью хийхэд хүртэл шал өөр байна чанарын ялгаа шал өөр байна өөртөө маш ихтгэлгүй байна баг юу ярьж байгаагаа мэдэхгүй хутлаа яриад баг тийм үс амирх байгаа байхгүй тэгээд өөрийгөө ойлгоогүй ингээ айгүй гоё мундаг хүн юм ярих гад яриад байгаа мэт л үгэнд нь хооронд нь ингээ амир хоосон хийдлүүд амир сонсогдоод байгаа байхгүй золонгоч энэ дөнгөж 20 идтэй жоохон за аюу залуу штэ тий хичээ гэлгүй зарим нь амар юутай мөртлөгөөс солонгогийн залуухан бижээ ямар айх тэр ямар юу хүм бэ гэл харж байгаа байхгүй аюу настай ичэн байх гэж бодоод тий аюу хэрсүү аюу ухаантай байхгүй залуухан бүсгүй мөртлөнгөөс маш ухаантай маш өөр аргаар ингээ юм хийгээд байгаа байхгүй хүмүүс тэрийг ойлгохгүй ягаад энэ солонго одоо азтай юм аа нөө солонго азтай ш Солонго юу их юм хэлж байгаа юм бэ? Айгүй хөдлөмөрлөдөг. Яг зөв. Яг хөдлөмөр байгаа аахгүй. Тий, шал өөр ялгаа нь. Энэ хүн яг өөрийнхөө мэдхгүй байгаа ямиг мэдээд өөрөө тултаад учрыг нь олоод аргыг нь олцсон учраас аа яг энэ юм байна штэ. Би яг иймэрхүү хүн байв л. Гэхдээ энэ хүн тэгээд байна гэхэл яг миний хэлж байгаа юмнууд ингээд яг надтай зэрэгцүүлж харуулаад ингээд өөрийгөө банк чаленжд оруулаад тоглоод байгаа аахгүй. Энийг юм өхөд зүгээр байхгүй ингээд цохилт хийгээл байгаа аахгүй. Тэгээд ирэхээр бид нар айнрага тогтом тоглоод байгаа юм шиг учраас солонгой бүр нэг жилийн дотор бид шал өөр болсон. Нэг жилийн дотор одоо зөвхөн солонгойш манай хөтөлбөрт орсон. Маш олон хүмүүс тэгж ярьдаг тийм. Тийм, нэг жилийн дотор бүр ингээд 10 жил за бараг 30 40 жил мэдхгүй юм аа бадаад ойлгочихдог байхгүй. Бараг нэг жил өмнө би яг амьдэрчээсээ болоо гэж бүр ингээд бодогдоод байхгүй. Одоо мөний сэтгэлээ эхэлж байгаа штэ төрөө жилдээ яг ингээд догтлол яах вэ би яадаг бол гэж ингээд өөрөө өөртөө итгэхгүй юм уу тийм байсан байгаа байхгүй. Одоо ингээд нэг сэтгэлийг харж хахад тэгж хат хөвбиний жилийн өмнө яаж орсон болоо яаж лайв хийх тэгээ яа юу Моника одоо ингээд бог ярилцах цаох юм чинь баг за би чадахгүй тэгээ өөртөө эрхээж өгдөггүй за хотлоо хотлоо гэж боддог байсан гэтэл би нэг жилийн дотор бүр асар их өөрчлөлт орсон байгаа байхгүй зүгээр юм өдөөс хараад хүний өдөөс хараад нөгөө нэг юугаа хэлж чаддгүй те юу бодоод байгаа яагаад байгаагаа хэлж чаддгүй хүн байсан. Гэтэл одоо ивент зохиогоод те ингээд лайвд орлоод маникото зүг ингээд ярилцаж сууж ийн гэдэг нь айгүй гоё юм л та бүр гээд догтлоод надад шин гэрэнгүүт оо гоё ингээд өчтөр нөгөө нэг хоёр хүнд ирэх үгсэн гэсэн. За за бид нэрт одоо бараг л хадлаа илүү те гоё юм доо. Яг уулын ярил гоёлах та гэсээр л бараг нэг атаахсаар л өчтөр өнгөрсөн чи. Тэгээд тэгсэн чинь өнөөдөр саялын гэхээр би юу одоо яг оо гэдэг нь шилхэн дотор шууд ороод ирж байгаа байхгүй тийм. Аюу хүмүүс машин гараа явжсэн машины зогсоогоод гэрлээ асаагаад үсээ яваад түүхээр ялчаад байгаа. Аа хүмүүс харин нөгөө яг амьдрал дээр бид нар яг ийм байгаа байхгүй маш энгийн практикл өөрөөрөө байж байгаа хүн хааж авсан боломжийг шүүрч аваад ингээд өсөөд байгаа байхгүй юу?
Хүмүүс бид нар тэрийг мэдгүй байгаа да. Өөрийнхөө бид нар өөртөө ихтгэлгүйгээс болоод ямар боломжуудыг алддаг. Өөртөө ихтгэлгүйс болоод өөрийг ингээд юмнаас ингээд антлаа хийгээд идэг гэдгийг мэдгүй байгаа байхгүй. Ямар ч гоё энерги, ямар ч гоё боломж өөрт нь байсан. Оо би тийм чи, оо тэгвэл тгээ ялчихвэн. Энэ хүн ингээд илчүүл яах, энэ хүн намайг тгээ бодчихвэл яах, намайг тгээ явж ингээд хүн тгээ илчин. Тэр ямар амаатай. Тэр хүний юу бодох нь чиний бизнес биш байхгүй. Маш олон тохиолдол тий. Тэр хүний бодох өвгөнд тэр хүний санаа зовох юмд чин тэр хүн чиний талаар дүгнэх дүгнэлтэн чи санаа зовоод өөрийнхөө энергийг хэтэрхий гаргацдаг байгаа байхгүй. Заримдаа бид нэр хэтэрхий хими ямад хамаг стрессээ өгөөд яг жинхэнэ чухал юм аа хийхгүй. Яг жинхэнэ өөртөө хамааралтай өөрийнхөө энергийг сэлбэх өөртөө аз жаргал өгдөг юмдаа биш амар дэмий юм дээр жүжиг тоглож гүгээд байгаа байхгүй. Тэ? Тэр хүний бодох асуудал бол тэр хүний л асуудал, миний асуудал биш аахгүй. Би өөрөө юмыг хийж чадсан. Өөрт нь ямар ч хамааралгүй хүнд л юм бодогдуулах гэж чигээд байгаа. No! Чи юу бодож байна гэдгийг бодохгүй бол чи өөр хүний бодол чи тэг өөр хүнийх байхгүй юу, тэ? Тэгэхээр өөр хүний бодлыг гоё байлгах гал хичээгээд байгаа. No! Энэ хүн чинь чамтай чамгүй тэнэг хүн бол тэнэгэ бодно, ухаантай хүн бол ухаантай бодно. Чамаг ойлгодог хүн бол чамаг ойлгодог л ойлгоно. Хамгийн гол нь чи өөрийнхөө амьдралыг хорлох хэрэггүй байхгүй. Энэ хүний бодлын төлөө санаа зовж байгаа нэг юм мундаг сайн хүн болох гэж жүжиглээд хэрэггүй байхгүй. Тэ? Энэ хүн боогдоод тэ. Тэ. Тэгээ энэ хүнийг тгээ бодуулчихгүй санаатай. Тэ. Яг чигээр бодуулчихгүй байхгүй. Айгүй энэ хүнийг ингэ бодуулчихгүй санаа. Нөө энэ хүн бодох юм а чамтай чамгүй бодно. Тэ? Бид нар энэ хүн чамтай бодно. Хийж байсан бодно. Харсан хүн болгоныг хараад бодно. Энэ хүн зүгээр ир хүний өөрийнх нь дадлаа байгаа байхгүй бодлын нэг өөрийнх нь боловсралтын төвшин өөрийнх нь боддог хэв маяг нь тэр хүнд яаж нөлөөлж чинь яаж гарч чинь эн чинь тэр хүний дурын асуудал байхгүй энийг чиний читер контролдог юм ерөөсөө биш читерийн асуудал ерөөсөө биш чиний санаа зовж өөрийнхөө энерги гаргастаад тэр хүн болгон таалагдах чиний хувийн амьдрал ерөөсөө биш байхгүй чиний хувийн амьдрал чи юу юм бэ гэхээр чамд өөртөө хэрэгцээтэй юм чиний өөрийн чи хүсээд байгаа хүсэл мөрөөдөл зориг юу юм чи тэрэндээ тохирсон үйлдэлүүдээ тэрэндээ тохирсон юмнуудаа эрчлөөдөөр авч чадчихжээ нөө авахгүй чи саад ороод байгаа юм айцлаа байхгүй авахгүй бол яана өөхгүй бол яана өөрхөн өөхгүй бол яана л гэж бодоод байдаг яг авахгүй чи гараа сунгасан юм уу тэ тэгэхээр бид нар яг энэ дээр нэг амар сонин дилематай тэгин гутай тэрийг авч чадахгүй авчдаггүйгээ бүр итгэцэн өөрхөн ам төрүүлээд аваад байгаа учраас уур хүрээд өөрхөн дуурлаад яваа өөр хүмүүс авцсан учраас гэдэг уурлаад байна. Өөр хүн хэн авцсан бөөд бол хэнийг хилээд байгаа юм гэхээр хүмүүс тийм багш жирийн ард иргэдэд амар хэцүү байдаг байхгүй. Жирийн ард иргэдэд аюу хэцүү. Гэхдээ жирийн ард иргэд биш чиний амьдралыг бид нэр яриад байгаа байхгүй. Бид нэг тэгдэгтэй өөр гурдахч хүн дээр тавиад өөрийнхөө амьдралыг гурд хүнжид дээр хуруучаад тийх амар гадны үнэ аюу сайхан соёлтой юм ярьдаг юм шиг царайлаад байдаг тийм. No. Тэр хүний юу чи яаж мэдчихэж байгаа юм? Гурд хүн хэнийг яриад байгаа юм чи? Хоёулаа чиний талаар яриад хүү. Тэгэхгүй хүмүүс тэгээд байдаг байхгүй хүмүүс гэж аль хүн нэгээд байгаа юм бэ? Өөрхөө талаар ярьчихдаг байхгүй яг үн дээ. Тийм. Бид нар яг амьдрал дээр ийм алдаанууд амар хийдэг. Яг чиний сэтгэлгээ, чиний өнөөдөр байж байгаа юм, чиний өнөөдрийн одоо амжилт, аз жаргал бүх юмнууд чинь маш олон талаар ингээд нийгмээсээ ингээд бүр ингээд аюу хачин болгоцсон, зунгаарлцсан байж байгаа учраас бид нар эрхчлөөтэй бүтээлч байдаг, аз жаргалтай байдаг. Чиний мөнгө чинь санхүү чинь өсөх ёстой, чиний хөрөнгө оруулалт, чиний амьдрал чинь амьдрал болов тэр чигээр хөрөнгө оруулахгүй тэ бид нар өглөө босоод одоо юу өнөөдөр би юу идчихээн чиний хөрөнгө оруулахгүй би махадтай зориулж байгаа би махтай хайртай хүн л хоол идчихэж байгаа штэ бид нэг хүн юм идгээ гудар гэж хэлээгүй байхгүй тэ тэгэхэд бид нар чинь амар идэх ёстой юм шиг гударч идээ сурцсан тэр нь ердийн болцсон амьдраад байгаа байхгүй айгу ухаангүй амьдраад байгаа байхгүй хин чамаг энийг ав гэж хилцэн гэж хэлээгүй байх гэсэн юм шиг ийм байхгүй болвол миний амьдрал болохгүй гэтгц. Ийм юмгүй учраас мөнгө хүрхгүй байхгүй. Чи ягаад иймтэй байх албатай юм? Албагүй шүү дээ. Бид нар заримдаа тийм байгаад байгаа байхгүй. Тушаал дэмий юмнуудыг бид нар иймтэй байж ийж би хүн болно. 9-11-тэ байж ийж миний амьдрал хүн ама хүн гэж харна. Чих чи айгүй амар сонин дүрмтэй амьдрах гэдэг байгаа байхгүй. Монголд ингээд энэ сонин ингээд тэгээ иймтэй болчвол нэг хүнтэй өрсөлдөд байгаа юм шиг. Нэг хүнтэй хүний ингээд гаргаад өгсөн юм дотор чи очиж ингэж нуугдчих тоглох хэвээр. Тэгээ тийм юмгүй бол чи хүн хийж болох гэдэг юм шиг жүжиг байгаад байгаа байхгүй. Ийм үедээ бид нар яадаг вэ гэхээр яг бодит амьдрал дээр амар сонин төрөгдөлтөө олын анзын жүжиг тоглож юм болгонд хайрт юм хайрцаг болгонд чигчилж явах гэсээр чи өөр улам жижигхэн болоод байгаа байхгүй. Alice in Wonderland гэдэг Google-ийн кино байдаг тийм мэдэн тийм санаж байна уу?
Чи энийг идчих тэгвэл том болно. Энийг идчихвэл чи жижиг болно. Тэгвэл энэ хаалгаар орж болно. Энэ хаалгаар орох шаардлага ч байгаа ч юм уу, байхгүй ч юм уу. Яагаад энэ би хаалгаар орох хэвээр энийг идээд энийг уучин гот би энэ жижиг. Ийм жижиг болцсныхаа дараа би яагаад ийм жижиг болцсон гэж гайхаад би энэ дээр ингээ усрээд гарах гэсэн ч болох. Яагаад чи жижиг чи томроо чи одоо энэ сандалтай байгаа суух гэсэн чи би чадахгүй байна. Чи том гэдэг юм атчих юу? Энэ чиний сайз шүү дээ. Чи яагаад тэгээд байгаа юм? Ментли энэ классик үлгэр байгаад байгаа байхгүй. Бид нэр толгой дээр дотроо энэ дээр сууж болохгүй гэж бодсон. Би ийм хүн байж болохгүй гэж бодсон. Гэтэл яг үүндээ чиний сайзны юм, чиний чадал дүүцэх юм байж исэн гэсэн бид нэр оо би ингэж хийж чадахгүй. Намаг энэ хүн ингэ хэлсэн. Энийг уужиж энэ хаалгаар багтгээ хэлсэн. Энэ сургууд энэ ажилд орохын тулд би ийм хилтэй байх ёстой гэж ойлгоцсон. Би англи илгүй болох хэрэг голдоод идэм аа гэдэг ч үжиг тавлаа. Тэ? Гэтэл ажиллаа яг үнэхээр чин сэтгэлээсээ фокус хийж ажиллаж сураагүй юм байгаа байхгүй. Би гадаадд сургалт сураагүй болохоор одоо ингээд энэ байгууллага дандаа гадаадд сургалт авсан залуучуудыг авах гээд байна л гээд. No. Why? Тэ? Монголд байж байгаа хүмүүсийг ажил авч ий тед нар чинь тгийг байхгүй. Гадаадд сурцсан хүмүүс амьдрал арай жоохон ойрхон юм болов уу гэж асууж байгаа болохоос гэтээ чи гадаадд заавал сурах хэрэггүй байхгүй. Чи өнөөдөр яг энэ ажлыг авах чам зөгч ийн үгүй нү гэдэг чи бодож амжсан уу? Маш олон тохиол өө тед наснаас дээшээгээ тед насаас доош ихлээр өө энэс тийшээ болохоор би багтахгүй чам таарсан юм ерөөсөй байхгүй чи голдогдоод байгаа юм шиг мессеж байгаа. Тэ? Энэ ертөнц ингээ наа чамаа ингээ голоод чи өөрөө хинч болсон хүүхдүүдээ өсгөж авсараа миний амьдрал будаа олчлоо би хөвгч өрчлөө би насаараа одоо хүүхдүүдээ гаргаад голоор нэг жоохон жоохон ажил хийж үзээ сэглэн сэглэн айсан менежер бол тэгэхээр менежер болсон би аккаунтант бол тэгэхээр аккаунтант болсон хүн мөн амар тийм ажил байна боломж байна гэхээр би бүгэл орцсон тий Тэгээ ин яг айлсын мондорлан чиг энийг идэвгүй энэ хаалгаар батна тэрийг идэвгүй тийм болно гэд хэлсэн тэр завраар амьдсаар аа бүр өөрө хинч болсон өөртөө амир итгэлгүй болсон байгаа байхгүй яг амьдрал дээр л чи яг юу хүсэж байгаа чи хаашаа явах гэдэг юм би мэдэхгүй альд нь зохих юм уу аль замаар бодож үзээчгүй яг над чам юу зохих чи юу хүсэж байгаа гэхээр мэдэхгүй харин тэрийг хэлээд өгөөч бүх машаа гэж асууж байгаа юм чи Япогос ч юм уу нэг мунд мөргөл гэж юм уу нэг юм юмнаас олж ирээд намайг yes гэлжүүл би окей би болох юм байна хинээс гуугаад байгаа хинээс зөвшөөрөл асуугаад байгаа бид нар мэдэхгүй байгаа байхгүй тэр үед бид нар яаж яах гэхээр манай монгол хүн үнэхээр жижигхэн балиа шиг жүжиг тавлаад байна баахан энтертейнмент хошин шаг оо намайг тэгээд хэлсэн чинь хүмүүс тэгж хэлэх гээд байна тий намайг тэгээд хэлсэн энэ хүн намайг доош нь хэлэх гээд намайг эвгүй байдалд оруулаад энэ хүн намайг гэсэн аимшгийн доош хэлээ нөгөө хүн үгүй хадаад тавьчих Тэ бид нар тэгдэг тий нөгөө хүн аим намайг эвгүй ажиллаж оруулсан гэдэг нөгөө хүн дэ гомдоод уурлаад байгаа байхгүй ноо тэр хүн чи чиний талаар яриаг байхгүй тэгэхэд чи энэ хүн станд нэрээ намайг яагаад байна энэ нөгөө хүн л үгүй чулуун үйлгэл юм ховж үүсгээл яриад байна тий чи эцээд чиний амьдрал чи тулууч чичээд цохоод явах хэвээр хүн чи мөн ч юм уу чи чамаг ямар чулууч юм бэ гэсэн юм уу тэр ховж өвчин бай гэсэн юм уу чи нэр сөрөг ямиг юу я гэсэн юм уу чи өөрийгөө зүгээр хичээлдэ чиний амьдрал чи бодоо болоод байгаа байхгүй тэр хүнийг зовоох гэж хичээсээр идэл тэр хүн тэгчлэгийг гомдож явсаар идэл чиний амьдрал амар утгагүй явах гэдэг байхгүй тэр хүнийг өрөвдөөл яадаг тэр хүн өстө ингэж болохгүй эсвэл шивш хийж ичиг өхмөр ингэж амьдарч хахаар идэрэг аль нөгөө хүнийг тэгээд яг үндэ чи өөрөө тэр хүнтэй чулуу шидэд явж байгаа бол бид нар өөрсдөө өөрсдийнхээ амьдралыг хорлоод байгаа гэдгийг мэдэхгүй байхгүй энэ чиний амьдрал шүү дээ өөрийгөө хайр хардагчгүй юм байлээ тэр яг тэр чи явж байгаа мэдэхгүй өөрийгөө хайрлан гэхээр өрдөн гэд ойлгоцсон. Өөрийгөө хайрлан хаяа. Хэвээ би нэр зовж яхад хэвээ дад тусалж байгаа юм. Нэг чалга гал. Өөрөө өөрийгөө тос. Өөртөө тослохгүй чи хин тослох юм. Чи өөрийгөө зовоогаад байгаа юм чи хин чамаг аврах юм. Тэ? Яг энэ сони юм байгаад байгаа байхгүй юу? Бид нар чин сэтгэлээсээ өөрийгөө ингэж харах хэрэгтэй байна. Өөрийгөө тойлонд харах хэрэгтэй байна. Би ямар ч үжиг тоглоод байгаа юм бэ гэдгийг харах хэрэгтэй. Тэрийг бид нар мөнгөний сэтгэлгээ гэдэг хөтөлбөрт оруулж ирдэг. Маш олон өнцгөөс нь бид нар шал тэнэг тэнэг юм хийдэг гэдгийг хардаг. Тэгээд ирэх үед сая чи амар хүчтэй хүн гарч ирдэг. Өөрийнхөө контролыг мэддэг хүн гарч ирдэг. Надад энэ их хэрэг мэдл амьдрал надад өгсөн байхад амьдралаас би юу гуйгаад байгаагаа мэдэхгүй амьдраад байсан байна. Гэдэг яриа гардаг тий. Тэгэхээр хүн өрчлөөтэй амьдрахгүй яах юм? Шал өөрөхгүй. Бүрэлдэхүүнтэй цайсаа бүр амгалан болчихж байгаа байхгүй. Яаж ч уурлж ийсэн, яаж ч бухимдж ийсэн
үгүй асуудлыг шийддэг болчихж байгаа байхгүй юу? Наадах нь. Тэгээд батартайгаа тэнцэлтэй дэйдэг тэр тэнцлүүд байхгүй болчихдаг. Тэрэн дээр арга замаа хайчдаг, хайдаг болдог байгаа байхгүй юу? Тэр чинь нөгөө нэг уулын айгүй гоё юм бүтээх гээд ингээд ургашлахад дэйдэг. Батартайгаа тулалцараад нөгөө нас нь таг нь хамаг юм мөнгө нь юу нэ гэдэг бүх юм нь уртад олгалчихад байгаа байхгүй тий. Тэр я харахгүй. Шал өөр ертөнцтэй, шал өөр ертөнцтэй. Бид нар одоо гайхалтай амьдрал гэдэг чинь бид нар би юу гэж яриад байдаг вэ гэхээр гайхалтай амьдрал бүтээхэд таныг чадваржуулна гэдэг чинь үнэн байгаа даа байхгүй. Чи чадвартай болоод чөлөөтэй тоглож болно байхгүй. Чадалтай хүн тоглож, чөлөөтэй тоглож болдгоо. Өөрийнхөө чадалд эргэлзээд байгаа, өөр хин нэгнээс зөвшөөрөл гуйж байгаа хүн чадалтай байж чадахгүй байхгүй. Чадлаа өсгөх чадахгүй шүү дээ. Чадлаагаа ажиглахгүй байхгүй. Өөрөө ямар чадалтай мэ гэдгийг мэдхгүй, өөр хин нэг хүн чиний амьдралыг холоос удирдах байгаа утсан күгэлтэй шиг ажилладаг байгаа байхгүй. Бид нар чинь бүгдээрээ төөрөгдөл байгаа даа. Бодит амьдрал дээр энэ хүн яг жинхэнэ өөрийнхөө ямар чадалтай, ямар юм хүсэж байгаа, юун дээр боломжтой, ямар боломжгүй юм гэдгийг мэдэхгүй байгаа даа учраас алдагдал маш их гаргаад байгаа. Энэ төөрөгдлийг бид нар эвдлэх хэрэгтэй байгаа даа, хайхгүй. Тэ? Тэ харахгүй эвдэж чаддгийн шүү амир гой. Одоо ташааныг ашиглаад гэдэг Моника дэстай их баярлалтайгаа шүү. Тэгээ цаашдаа ч гэсэн хамтраад гой нөгөө нэг 2030 онд тий энэ олон хүмүүст бас нэг өөр сэргэлгээтэй болох юм гэхээр сэтгэл зөрөхлөөсөө одоо юу гэдгийг тосол дэмжээд хамтраад ингээд тоглогч хийгээд юу гэдгийг тий тэр болгоныг хийж явна шүү гэж аявих бодоод байгаа хилмээр санагдаж байгаа юм уулзч чаддгүй тий өнөр аяг гой босож байгаа би ингээд чаддаг байхгүй дотроо танд ингээд сонсоод ингээд ярих лэр бүр нэг холоос ингээл амар хайрвал окей я I got it чи хэлэх шаардлагагүй I know I feel it холоос мөртгөөсө yes энийг юу гэж нэрлэдэг вэ гэхээр итгэл гэж нэрлэдэг байхгүй чи тэрийн хоор итгэл гэдэг юм байгаад байгаа байхгүй би чамд итгэж байгаа юм тий эрдэнтэй надад итгэсэн байгаа байхгүй я эрдэнтэй яагаад надад итгэсэн юм бэ гэхээр эрдэнтэй миний юм ойлгоод учрыг ойлгоод өөртөө ашиглаа сурцсан байхгүй тэр нь эрдэнэ чад нэг юм би нэг шиттэн шиг юм хийдэг байхгүй хаяа айгүй сонин сонин юм ярьчдаг те тэр хүмүүс амар ойлгохгүй гайхаа төөрөөд идэг гэтэл эрдэнэ чад миний хэлж байгаа үг болгоныг ойлгоод нэр яг тийм биш тэгэл те тэгхүүхдээ аваад өөрийнхөө дотор өсөж үздэг байхгүй нөгөө итгэлий чинь өөрөө өмсөж үзээд нэр ингэдэг үзээгээд үйлдэл хийгээд алхаад ирэнгүүт яг миний өгсөн тэр одоо би нэг шиттэн шиг нэг юм юу цацж байгаа байхгүй нэг sprinkle чиний толгойд inspiration гэдэг нэрээр тий чи тэр inspiration-ыг авчиад зүгээр нэг ямар гоё ингэ даасл хийчихэд ингэ мартчихдгүй байхгүй би энийг авч өмсөе ямар гоё энийг юу ч гэсэн өмсөөд үзье та гэж зориглоод итгэж эхэлдэг байхгүй тэр өмссөн юмдаа итгээд эхлэн гоо чи ямар гоё олчихов нэг гоё шидтэй нэг гоё юм гардаг шүү дээ тий нэг бид нар шал өөр юм гарч ирээд нэг шал өөр итгэлтэй нэг юм л ороод амьдрал ингэ л өөр болоод ийм тий харагдаад байдаг байхгүй Тэр үед миний нүдээр хорвоог хараад эхлэнгуут чиний амьдрал айгүй гоё баян гоё ингээд цэцэрлэг ургаж байгаа юм шиг цэцэг ургаад байгаа юм шиг нэг бид нар тэгдэж харцхан кино үзчихсэн ингээд тадаа гэж гоё санагдаад байдаг тийм нэг гоё бичиг бүжгэлмээр юм шиг нэг гоё баярламаар юм шиг нэг юм их хэдийн гайхамшиг гэдэг юм яг юу яа гэдгийг wonderful гэж байгаа юм шиг тэр wonder dust авцсан юм шиг тийм бид нар нэг өөрчлөгдөж эхэлдэг тийм тэр үед бид нар яа гэвэл хаа би энийг хийгээд үзье. Окей, би энэ үнтэй нэг яриад үзье. Би ийм чадчих чинь бэлээ. Тэ? Тэгэхээр тэр үед сая чи тоглогч болж хэлдэг байхгүй. Тэр үед сая чиний нөөц болцоо юу агаад байна? Өө нэр эн чи юм штэ. За наадах чи ихэд ийм байдгийг шүү. За миний өгшөө. Энийг наадах бодороо өгшөө. Гэт нэг найзтайгаа ярьсан ч гэсэн аюу гай variable яриа өрнүүлээд байгаа байхгүй юу? Тэ? Тэгэхээр ямар ч маск байхгүй манай найз тэгээд ах юм а энийг ойлгох байх юм а энэ хүн одоо айгүй сонин хүн байх юм а гэдэг юм чи бүгдээрээ байхгүй болсон тийм үү нөгөө найз харж үзсэн энэ найз чи энэ дээр ингээд ах юм би чамайг ингэж бодож гээ чи ингэчүүл зүгээр юм биш үү гэх тээ цөөхөө үг хэлэхэд тэр чи яг нөгөө үндэ яг нөлөөлөд амьдрал нь өөрчлөгдөд байгаа байхгүй тэр хөө шал өөр тийм за вау amazing за энэ нэг асуух байна окей өөрийнхөө зөв төрлийн энерги яаж мэдхүү гинэ за эрдэнэ чи энийг тайлбар чадна тийм Гэвэр яг гой тестээр үздэг те бид нэ Роджер Джеймс Хамилтны Моникаг одоо Монгол дэлгэрүүлж байгаагаар бид нэр төлөө консалтант болж байгаа. Тэгээ зөвлөх хийж байгаа. Яг энэ энерги дээр яаж урсах уу гэдэг тэр үндсийг бид олж байгаа. Хийж байгаа, бүтээж байгаа одоо хүмүүсээ үздэг
төлөвлөгөөгөө өгөөд ингээд явж байгаа. Та тестээр энийг шалгуулчих болно. Бид нар бол өмнө нь яадаг байсан гэхээр зүгээр ингээд тэмдэглээрээ туулж мэдэрдэг байсан хөө би ийм хүн юм байсан бэжтэй гэд ойлгохдаг байсан бол одоо бид нар энэ технологийн нэг амар гоё юм зүйлүүдийг оруулж ирснээрээ бид нар зүгээр тестэж үзэл өө би тэгээ айгуу гоё энергитэй ийм энергитэй хүн юм байна. Одоо Моника шиг энергитэй юм байна. Нац шиг энергитэй юм байна гэд хүмүүстэй харилцахад хүртэл айгуу гоё болчихж байгаа хөө. Тэгэхээр гоё гэст байгаа тий тэрийг хийж үдээрээ манайхан одоо айгуу олуулаа байгаа тий би тэрэн дээр айгуу гоё одоо ихлэл алхамд хийгээд явж байгаа. Ивентүүд бас хийгдэж байгаа. Тэрэн дээр маш гоё том танилцуулгууд бас явагддаг байгаа шүү. Тэгэхээр багж байгаа орж ирээд асуугаарай тий. Тий бид нар яг энэ байгаа хгүй энергийг хүн болгох өөр үг юм. Хүн болгоны стайл өөр үг. Одоо бид нар хөгжиж амжаагүй өөрийнхөө стайлыг би түрүү ярьжсэн нэг эхний хацаад өөрийгөө хөгжиж чадаагүй байхдаа би болчлоо гэж байгаа хүмүүс ерөөсөө айгүй дотоо өөрийгөө үнэлээд идэх байхгүй өөрийгөө дүгнж байгаа дүгнэлтүү чинь юу яагаад байгаа юм. За энэ дээр Соко гэд нэг хүн ороод ирлээ тий. Юу 50-аар бол камера тавиараа за саний линкээр орж ирсэн Соко гэх хүн. Тэгээд нэг ийм багаад байгаа байхгүй маш олон тохиолдолд манайхан ийм багаад өөрийнхөө стайлыг бид нар мэдхгүй байгаа даа. Ямар чамд ямар төв хев майг энерги таард юм бэ? Таардаггүй юм бэ гэдгийг мэдэх хэрэгтэй байгаа байхгүй. Тэгээд энэ хүн маань яах ёстой вэ гэхэлэр ийм багаад. Өөрийнхөө стайлыг эхлээд олоод ирэхлээр тэрийг тэрэндээ тохируулаад чадвараа өсгөж тэлэх хэрэгтэй гэдэг. Миний хосхлоор би өөрийнхөө чадварыг хэдэн жилийн өмнөөс мэдсэн юм багхгүй. Тэгэхээр би яг өөрийгөө юунд дээр чаддаг юм аягүй сайн мэднэ, юунд дээр тутаг гэдгийг мэднэ. Би өөрийнхөө сул талыг би аягүй сайн мэднэ. Тэгэхээр би сул тал дээрээ биш хүчтэй тал дээр талаа олон цагаар энерги яваад тахлаар би амар хүчтэй байхгүй. Одоо өнөөдөр би хүний санаанд орхооргүй цоошин ертөнцүүдийг харж итгэж чаддаг байхгүй. Тэгэд өөр хүнд би одоо тэр нь magician шиг гэж яриад байж тээ миний супер павер ахгүй эсрэг утгаараа тий би юмыг харж чаддаг тэр хүн тохирох юмыг одоо жишээл эрдэнтий өөрийгөө одоо жишээлбэл хин гэж харж байна. Өнөөдөр өрсөн жилийн үдээд чи өөрийгөө өөр хараад исэн шүү дээ тий. Тий өөр хараад исэн яаж харж исэн үү гэхээр би яг удаан юм би ер нь хүн шиг тийгэр одоо юу гэдгийг эрттэй хүчтэй байж чадахгүй юм. Тэгээ өөртөө айгуу тийм дүгнэлтүүд хийжсэн. Багаасаа тийм дүгнэлттэй байсан. Тэгээ дуугүй, хүнтэй юм ярьдгүй те. Нэг л номоо юу чимжиг байдаг гэж тодорхойлтой хүмүүс хэлдэг байсан. А дээрэс нь би өөрөө өөртөө ч тэгэж хэлдэг болсон явж исэн. Гэтэл би удаанаараа хурдлж болдгоо юм байна гэдгийг олж мэдсэн байхгүй юу? Удаан хүн өөрийнхөө энергиээр хурдлж болд юм байна. Нэг ихэд тоотал нэг үлгэр байдаг шүү дээ. Яг төрүүлчихсэн шүү дээ. Яг хэрэг шиг би өөрөө одоо төсөөлөж байгаа хөө. Би ястан ихий. Гэтэ би тууштай явж хахад я хараггүй нэг юм хурдж таараа гэсэн тийм зөвлөрөө гээд өөрийгөө ингээд хүчлэхгүй зүгээр ингээд тааваараа ингээд хурдлж чаддаг болсон. Тэр байх үнээр гайхалтай. Жичгэн айгуу зүү мөртлөнгөөс чи өөрөө арга стайлд айгуу ихтэлтэй байгаа тахлаэр удаан мөртлөнгөөсөө хурдан юм хүмүүсийг хүртэл гүйцэх чадлаа байгаа даа байхгүй нэг сонирн павер явагддгийн. Бид нэр трийг ойлгох хэрэгтэй. Би бол айгуу хурдан энергитэй байхгүй эсвэргээрээ тий. Би маш хурдан энергитэй. Хитрхийн хурдан учраас энэ надтай заримдаа эргээр нөлөөлж байгаа заримдаа энэ маань сөргөөр нөлөөлдөг байхгүй. Би хитрхийн хурдан учраас одоо энэ байхгүй зүгээр хурдан гэдэг жишээн дэр энэ 2000 хэдэн он одоо хүмүүс подкаст гэж амирх сонсоод байгаа ч тэгэхэд би анхныхаа подкастыг 2013 онд гаргаж ирсэн байхгүй. 13 онд ч одооноос бараг 10 жилийн өмнө болтаад байгаа байхгүй. Тэ 11 онд подкаст гэж гарч байгаа. Би өөрөө аягүй их подкаст сонсдог байсан. 2007, 5, 6, 7 оноос хойш би подкаст амирх сонсдог байсан. Миний бүр өсөлтийн яг их хөгжлийн үед подкаст амир хэрэг болсон байхгүй. Хоо хүм маань төлөвшөөд явахад аягүй хэрэгцээтэй гоё мэдээлэл авч ирсэн. Айчмдаа тэр маань яадаг гэвэл миний энерги тохирох төрлийн подкастууд биш намайг дандаа харамсуулдаг подкастууд болж хэлсэн байхгүй яа гэвэл би тэр болгоны гүйцэхгүй байгаа юм шиг стресстэйд би хитрхийн мэдээллийн стрессэнд орж хэлж байгаа байхгүй тий тэгэхээр би болиулж гисэн подкаста тэмүүхтэ за би монголчуудад зориулсан подкаст гаргаад ягэд 13 ондоос подкаст продюс хийж хэлсэн байхгүй яг монголчуудад зориулад энэ талаар үгийгээ нэг нэгээр нээлж ялжээр нь юмнуудаа хийгээд ирсэн ч юу ашгүй гаваа дан бороод ирлээ нэг найз чи ороод ирлээ. Ой. Сайн уу аваад байна. Хөө сайн уу. Юу ичи. Тэгэд
Ийм нэг юм байгаа ахгүй сокет төрөн камера тавьчаад буцаад алга боллоо. Энд нэг охин орж ирэх гэл өгн ороод ирчихвэл яг welcome штэ соко тий. Private chat дээр нэг хэлэх шиг юм байх юм. Уцснаа стрим анх удаа ингэж орж байгаа болохоор тасалтай таах шиг байна гэж яа ойлгосон. Сайн уу орой минь. Аха. Камера зүгээр тавьж болж болж ив зүгээр шууд соко санаа зовтолгүй. За. Гараа авчлаа нөгөө соко минь. За. Тэгээ бид нар нэг юм сайн уу. За, уудж байгаа та баяр тань. Тэр чи яарэ гой санагдсан уу? Сайн уу, сайн орой минь. Бүр тэсхээ гараад ирлээ шүү дээ. Тэг. Ашгүй баа. Соко эргээ ороод ирлээ те. Ямар. Уудж удж байгаа та ороод ирсэн. Би чад зоохоо тас ороод ирсэн. Сүлжин болохгүй юм байна шүү дээ. Ягаад гэвэл гацаад байна уу? Окей. За, хэдүүлээ энийг яриагаа жоох юу гацаа те. Тэр чи юун дээр бид нар энэ ахгүй хүн болгоны супер павер өөр. Энийг продюс хийгээ. Одоо жишээл миний хайгуу хурдан багхгүй. Гэтэл 13 онд би подкастаа тавьчаад 3 сар өлөө амьд тавьсан багхгүй. Тэгэхэд 20,000 хүн сонсч ирсэн. 3 сар л тавьсан багхгүй. Нэг удаан биш заяа. Тэгэд энэ 20 подкаст хийчээд 3 сар өчээд за би энэ ерөөсөө подкаст үргэлжлүүлээд хийгээд байхлаэр надад яг тохирохгүй байна. Би яг бүтээгдэхүүн үйлдвэрлэх хэрэгтэй байгаа байхгүй. Тэнгүүтээ оо би тэгвэл энэ подкастуудыг бүтээгдэхүүн болгоод гаргаад тавьчих гэсэн чинь мөнгө хийгээд эхэлсэн. Нэг подкастуудаа зараад мөнгө хийгээд байгаа байхгүй. Өнгөө цацхуу би мөнгө хийхгүй гэхээр надад тий мөнгөтэй болгоод тавьчих чинь улам олон удалдаж аваад байгаа байхгүй. Тий. Тэгэхээр би подкастыг одоо дээр үеийн одоо хүмүүс энэ байхгүй подкаст дээр аягүй гоё сонирхолтой юм яриад байна. Valuable юм яриад байна. Гэтэ яг жинхэнэ чанартай юм яриад байгаа мó үгүй мó гэдэг нь тухайн хүнийх нь одоо нөгөө мэдлэг боловсролын төвшнөөс маш их шалтгаалтай байгаа хгүй. Гэтэл би 12 онд 11 онд нь бэрхшээл ба боломж гэдэг номыг гаргачаад 13 онд подкастаа гаргаж тавьжсэн байхгүй. Тэгээд тавьж байхдаа миний хувьд нь шүү дээ тий энэ подкаст чинь би айгүй зах зээлээс амар төрүүлээ яваад байгаа байхгүй. Хитрхи хурдан тий тэрэн гутаа би төрүүлээ яваад зарчи. Гэт хүмүүс намайг ерөөс ойлгодгүй. Тэр үед дасгалжуулагч, коуч мөвч гэхэл хүмүүс юу ч мэддэггүй байсан байхгүй. Тэгэхээр би төрүүлээд нэг амар мундаг яваад байдаг. Тий. Тэгтэл би хүмүүсээ сэтэрхийг төрүүлээ явцсан гэхэл одоо ингээд харахад л одоо л та нар мэдж байгаа юм уу гэж байгаа юм. Подкаст гэдэг чинь юм байдаг шүү. Харин тий би наадах чинь ингээд би нэг амар төрүүлээ явцсан амар мэдэмхийн хүн шиг болж хэлнэ дээ сүулдэ тий. Нэг одоо хурдан хүмүүсийн аюул нь яг энэ байгаа аахгүй. Хүмүүсээ төрүүлээ явцдаг хүмүүс ойлгодгүй. Намаг анх подкаст гэдэг подкаст гэж аваад тавьсан чинь хөөе подкаст гэж юу гэдэг юм бэ? Манай төрсөндөө асууж байгаа. Тэгээ манай нөгөө миний ном амыг монгол зохицуулаад ингээд CD мэдээ гараа подкаст гэж юу гэдэг мэдэхгүй юм. Гачаач нэрээр нэрлэж байхаар наадхаа зүгээр л нэг MP3 муу гэж нэрлэж болтгүй юм уу? Тэгээд байгаа аахгүй аймаарх уу? Тэ хүмүүс ч ойлгохгүй нэ. Подкаст гэхээр подкаст гэдэг юу гэдэг юм бэ? CD гэлээд байгаа юм уу? Гэж хүмүүс тэгээд ингээд тэ. Тэгтэл би яг тухайн үедээ подкаст гэдэг нэг юм ингээд нэрлэе гаргацсан учраас би тэргээрөө продюс хийсэн байхгүй. Яга манай CD-нүүд подкаст гэдэг нэртэй явж идэг одоо та нар ойлгож авах нэг Моника чинь төрөөс тавхитгийн хор уршиг давуу тал нь энгээр байгаа байхгүй. Тэгээ би энгээрээ дамжуулаад одоо юу гэж хэлэхэд ном гаргачаад юу гаргачаад би бүтээгдэхүүн үйлдвэрлэхдээ амар чадaltaй байхгүй. Илүү чанартай үн цэнтэй юм гаргаж ирэхтэй маш хурдан. А тэр маань хүмүүсээс төрүүлээ явчдаг. Тэгэхээр хүмүүс тэрийг маань ашиглах хэрэгтэй болж эхэлдэг. Гэхдээ би маркетинг дуртай хүн биш байхгүй. Хүмүүс юм зурц сурталлаа подкаст хийгээд ахдаг над төвчээргүй нэг сонирн биш. Тэ подкаст хийх надад нэг гоё шиг байгаа гэдэг тий. Тий. Яг гэх мэтгүн байна. Тий, одоо энэ мөнгөний сэтгэлгээ гэдэг бүтээгдэхүүн чинь тэрнээсээ хойш айгүй олон жилийн дараа гарч ирсэн бүтээгдэхүүн байгаад байна да тий. Тэгэхээр мөнгөний сэтгэлгээ гэдэг хөтөлбөр бол бүр подкастаа илтсэн илүү өндөр төвшинтэй масс бүр 10 жилийн, 20 жилийн, 30 жилийн хүний амьдралыг өөрчлөх хэмжээний өөрчлөлт өгсөн байхгүй подкаст бол яа хүн 10,000 төгрөг, 20,000 төгрөг төлөө дабл аавын завчдах бол тэрлээ миний асуудал биш. Аваад ич хэдийн хүртэж байгаа хүмүүс байна, дасгалын дэвтрийг аваад ажиллаж байгаа хүмүүс байна. Яа асуудал биш. Би дараагийнхаа гоё хөтөлбөрийг гаргаж байна. Тэгэхээр би яг чанартай хөтөлбөр, чанартай юм хийж чаддаг. Инновац нэрээ маш хурдцтай, айгүй хурдан юм байхгүй. Тэгэхээр тэрийг ойлгоод энерги гэдэг ингээ ярихлаар чиний энерги чи яг ямар юм? Чи юун дээр илүү давуу юм гэдгийг манай хүмүүс амарс ойлгох хэрэгтэй байгаа байхгүй. Тэрийг мэдээд ирэхлээр хүн болгоны авяас өөрөдөг. Хүн болгоны тоглох тоглолт өөрөдөг. Чи энэгээр хийх ёстой. Би одоо заримдаа ингэ хардаг байхгүй. Монголд үнэхээр супер маркетинг чаддаг подкастыг сайн хийж чадж байгаа нь би эдгээр одыг hands down магтж байгаа байхгүй. Үнэхээр
энэ хүн айгүй чадалтай байна. Үнэхээр баг операгийн төв шин хэрэг юм их гэдэг юм. Баг ярьсан хүн болгоно нэг опера шиг стайлын энергитэй хүн байгаа. Айгүй сонирхолтой гоё юм ярьдаг. Ямар ч хүнтэй уулзах нь бол чаддаг. Маш гоё сонирхолтой яриа өргнүүлээ. Хэдхэн минутны оронд хүнийн захтансан газрын асуултыг асуулт чаддаг. Маш олон хүмүүсийг маш богино хугацаанд ингээ янз янзын энергиэр ингээд яваад газардуулаад байгаа байхгүй юу? Тэ? Тэгээ тэрэн дээр маш том ялгаа байна. Тэгэхээр бид нар энэ одоо өөрийнхөө энергийг ойлгонд ч хүн бид нар тест хийдэг. Тэ одоо хиний хэлжсэн би удаан юм шиг мөртлөөс амар хүчтэй энерги баг. Өөр төрлийн энерги, өөр төрлийн амтан. Би одоо юу гэдэг ямар төрлийн амтан гэдэг бол зарим заагсан, зарим сармагчин, зарим одоо юу гэдэг тэ одоо цаан байдаг ч юм уу те янз янз юм байгаа байхгүй амар хүчтэй мөртлөө айгүй юутай хүн байна гэтэл зарим шал өөр энергитэй хүмүүс байгаад байгаа байхгүй зарим маш хурдан те ингээ бид нар өөр төрлийн амьтд гэдэг шиг бидний сүнс өөр байхгүй яг эсрэг таараа те тэр энергийг бид нар яг ойлгоод эхэлчлэхээр сая чи өөрийнхөө төрлийн хүмүүс яаж сэтгэв яаж амжилт хүрдэг чам шиг энергитэй хүн ямар аргаар юу хийх ёстой гэдгийг ойлгох хэрэгтэй байхгүй би заримдаа яг тэгдэг байхгүй би маркетингийн хүн биш би зүгээр бүтээгдэхүүн хийгээд явж байгаа нэг тэргүүрөө би маш хурдтай айгүй чадвартай юм уу өөр хүмүүсийн хэдэн жилийн дараа би болох гээд байгаа асуудлыг хардаг би одоо жишээл миний төрлийн энерги энэ байгаа байхгүй Стив Джобс ч гэдэг юм уу Элон Маск ч гэдэг юм уу те Ричард Брансон ч гэдэг юм уу ийм хүмүүсийн энерги байгаа байхгүй энэ хүмүүсийн дандаа нөгөө сайтан тэр бунтангууд амар амар мундаг хүмүүс байгаа би зүгээр нэг жоох охин байгаа байхгүй Монголдо тэгээ би тэр хүмүүсийн нэг төрөл гэдгийг яаж мэдсэн би тэр хүмүүсийн харж байгаа юмыг хараад би баясаад байгаа байхгүй ягаад ч оо яг наадах чи яриад байгаа байхгүй гэвэл монголчуудад яг наадах чи хэрэгтэй байгаа байхгүй гэвэл алмаагаа суугаад байгаа байхгүй. Гэтэл миний тохиол сэтгэлгээнд ингээ яг ингээ мач хийгээ би баясаад байна да. Тэр гой гой юмнуудыг харж хөөрч үүдэг. Тэр нэг хүмүүсийн харахгүй байгаа юм би харж чадаад байгаа байхгүй. Хүмүүсийн итгэхгүй байгаа юм итгээд байгаа. Хүмүүсийн санаанд буухгүй байгаа юм би оо нэр яг тийм биш нэ. Одоо болохгүй байгаа юмэдэг энэ хүмүүс шинчлээд байгаа байхгүй. Энтерпренеруд. Тэгэхээр одоо над шиг шин чанартай хүмүүс яадаг вэ гэхээр энтерпренеруд байдаг. Айгүй илбэг байдаг. Тэ маш их одоо юу гэдэг нь одоо том том юмнуудыг вижнүүдийг гаргаж ирч чаддаг дэлхий те том том өөрчлөлтүүдийг хийх чадна. Гэтэ чи бас тийм магадтай байхгүй. Гэтэ тэрийг мдээгүй танайгүй учраас өөрийгөө те ямар энергитэй ямар хүчтэй хүн гэдэг нь байхгүй л байхгүй. Жижигрүүлээд өөрөө тоглоод байгаа байхгүй. Өөр хүн болгон таалагдах гэж яваад байгаа учраас чамд аюу хэцүү тоглоход аюу хэцүү болчихдаг те. Гэтэл чи яг өөрийгөө ойлгоод ирэхээр би өө би удаан мөртлөнгөөсөө би ийм хүчтэй хүн биш те. Би ийм аргаар энийг амжилтанд хүрэхстэй юм байна гэд бодонгүй өрсөлдөө ерөөсөө байхгүй болж байгаа юм. Чи бүр ингээ өөр хүмүүстэй ингээ хамтарч тоглоод тэг чи улам хүчтэй байх чиний энергийг зөв баг доктор ороод ирэхлээр би ингэж тоглох хэстэй юм байна гэд дөрчийн аягүй тодорхойлоод байгаа байхгүй за нөгөө гаваад амжилт бүр аягүй гоё болчих юм биш аа би энийг ч хий чаддаг хүн бэс юм байна гэж мэдэрдэг болчихжээ аягүй гоё баг доктор ороод ирэхээр бүр илүү мэдэрдэг юм билэ аа яг халуур болохоор үнтэй яг ажиллах байхгүй гэдэг тийм байх талдаа би яг юу юм бол гэхдээ яг уу Яг өөрөө байгаа тохиолдолд яадаг вэ гэхээр өөрийг аягүй сайлгадаг. Өө би чи ингэж уралдах хүн юм биш штэ. Өө би ингэж баялаг хүн бэ гэнгээр өөртөө эрхийг ингээд олгодог болчтой байхгүй юу? Тэр чи аягүй гоо яг чи өөрөө өөрийнхөө тохиргоог хийгээд байгаа юм шиг байхгүй нэг тюн хийгээд те нэг би одоо юун дээр тэгээ би нэгэ жоохон чангалч энийгэ жоохон бууруулч өөрөө өөрийнхөө контролыг те хаа хизээ хаана хинтэй харьцах уу гэхэд би ингэх гэдэг шүү энэ дээр би стресс гэдэг энэ надад таалагдахгүй бүгднийг ойлгоод ингэ контролтод байгаа байхгүй нэг контрол панаалтаа олцсон те тий тэрийг нөгөө нэг үн дээр ачлаад харж чаддаг болсон те тий За гаваа там юу гэж байна? Саний энерги дээр яхан чи чамд юу байсан? Мөрхийн энерги яаж вэ? Тэгээ өөрөөх энерги хүн олчхаар бүр амрал болдго юм биш үү? Тэгээ өөрөөх энергийг мэдхгүй болвол тэгээд ийш тийшээ үсрээл тээ таарсан юм аа хийгээл ингээл тэгээд би чадахгүй байна ч гэдэг юм уу тэр зүйлүүдээр итерхийх төвлөрөөд хүн ерөөсөө яг хийж чадахгүй зүйлүүдээ бүр толгойд нойтойд илүү их сууж өгдөг юм аашин тээ Тэгээ тэн дээрээ илүү их төвлөрөөд ирэнгүүт урагшаага алхаад алхаж чадхаа байцдаг тий. Тэнгүүд өөрийнхөө энергийг олоод ирэнгүүтээ яг энергийнхөө онцлогийг мэдээд ирэнгүүт заа би яг энийг л хийж чаддсан байх гэдэг тэр давуу чадвар дээрээ одоо суурлаад одоо хөгжүүлэлт хийгээд байдг юм уу тий. Өөрийнхөө чаддаг зүйлээ хийгээд ингээ ирэхээр өөрөө илүү итгэлтэй болж ирдэг тий. Тэр өөрийн итгэл гэдэг юм аа болохоор нөгөө нэг тэр Яг хүнд ингээд үзэгдэхгүй гарт тийм баригдахгүй мөртлөөсөө тэр хүнийг хөдөлгдөг хамгийн тэр хүчтэй хүч байж идэг тий. Тэрийг л олж авдаг юм байлээ.
тийм л хор их үнэхээр ид шидтэй. Одоо энэ бүх зүйл ингээд хөгжөөд их гоё болсон байх тий. Одоо бид нар бол бүгдийн төрөө ярьжсэн та хоёр одоо энэ энерги мэдхгүйгээсээр хар мөөхрээр ингээд явдаг байсан бол энэ чинь тест ажиллаад их амархан болгоцсон тий. Одоо бид нарт 10 жилийн хүүхэд гээлдэхэд бид нар 10 жил төгсөхөд одоо юугаач мэдхгүй нүдэн болттой юм шиг төгсөөд ир төгсөөл тэгэл цаашаа конкурс гээл явдаг тий. Тэн дээрээсээ болоод их эцгийн дэрийг одоо ямар энергиг нь мэдхгүй өөртөө ч энерги ойлгохгүй юм чинь тэн дээр зөвлөгөө өгч мэддэггүй те юу ч хэлж мэддэггүй тэгэл өөрт нь даалгаал за минийхүү сур одоо сурах юм бол маш зөв одоо те одоо энэ өөр их чадах чадварыг нь одоо толгойд чинь хийгээд өгчөж байгаа одоо жишээлбэл би та нарт ийм одоо мал өгж ийснаас одоо та нарт чиний толгой чадварыг чинь өгж байгаа гэдэг ийм гоё сэтгэл байдаг те тэгсэн хэрнээсээ яг тэрийг олж чадахгүй ингээд явдаг те тэгэнгүүтээ очиод янгут өөрт нь тохирохгүй энийг л гээд өөрийнхөө нэг онон дээрээ төгсөлтийнхээ дээр онондоо таарсан сургуулаа эзэмш авдаг те эсвэл найз нөхдийнхөө нөлөөнд ороод нэг сургууль авдаг нөгөөх нь нөхөр үнэхээр тохирохгүй байж идэг өөрт нь те тэгэнгүүт өөртөө ихтгэлгүй болж ирдэг би юу ч сурч чадахгүй би сурах хүн биш юм байна ч гэдэг юм уу те одоо жишээлбэл бид нэр ингээд лайв хийгээд хүмүүст ингээд энэ талаар ингээд сонирхуулах гэдэг ингээд судалгаа чичгэн хийж байгаа байхгүй тэгэнгүүт манай Монголд маш их тэр судалгааныхан дээр ингээ харж хаад одоо сургууль аваад одоо өнөөдөр сургууль авсан хүүхдүүдээс хүүхдүүдийн дунд судалгаа явуулангууд 15% тэр авсан сургуультаа одоо итгэлтэй байна гэж хариулж хаад 15% болохоор тэр сургууль дээр би ерөөсөө итгэлгүй байна гэсэн хариулт өгдөг л үлдсэн 70% нь би ерөөсөө эргэлзээт би нэг одоо ерөөсөө огтхон ч энэс ойлголт байхгүй гэдэг тийм аамар хицүү тоо байдгийг гардгийн байлээ. Тэгээд янгуут сураад явж байгаа оюутнуудаар болонгуут 30% нь би энэ дээр одоо ихтгэлтэй байна гэж хариулдаг бол төгссөн оюутнуудын 70% нь би энэ мэрэгжлийн ихтгэлгүй байна болчихдог. Тэгэнгүүт яаж ажил хийх юм бэ tie? Зүгээр сурж явахдаа өөр их нь ихтгэл байхгүй болж байгаа юм чинь тэр хүн тэр ажлыг хийх боломжгүй байхгүй tie. Тийм амар харамсалтай. Нэг жилийн төлбөр хід үлээ tie. Тэгээд хэдэн жил алдж байгаа вүлээ, хэдэн төгрөг алдж байгаа вүлээ, их хэцгэн араас нь ингээд уг нь амар сайн дэмждэг. Уг нь бол яг одоо дотроос ингээд асаад одоо энийг ингээд сургачих юм бол энэ хүүхдээ сургачих юм бол маш сайхан амьдрах боломжтой. Энэ боломжийг бий болгох боломжтой гэж яддаг тий. Ардаа бол үнхээрийн гоё сэтгэл, үнхээрийн сайхан сэтгэл байж идэг. Тэр нь болохоор төдийлөн тэрийг мэдхгүй ингээд тэмтчихэд энэ тэндгүй ингээд явж идэг нь масар их харамсалтай юм л та тий. Тэгээ энэ үнэхээр энэ энергийн тал дээр энэ одоо оруулж ирж байгаа энэ маш гайхамшигтай энэ тестний тусламжтайгаар энэ олон жилийн 5000 жилийн өмнөөс одоо ингэж судлагдаад ирсэн энэ тест үнэхээр гайхамшигтай тий. Энийг бол үнэхээр ач одоо юу гэдгийг одоо тусыг нь бол яг одоо хэлэхэд яг үгээр л хэлж өгсөн. Үнэхээр мэд чадахгүйгаар тийм юм байна. Тэгээ маш олон тестүүд бид нар янз янзын тестүүд байдаг ч аа тийм юм гинлээ гэчээд юу ч хийж чаддгүй тий. Тэргээрээ яаж хөгжүүлэх юм мэддэггүй, яаж бизнес хийх мэддэггүй, аргын баг заавар нь тодорхой биш нэг юм хоосон байдаг байхгүй. Бид нар болохоор манай консалтантууд тэлэр ингэж байгаа яг энэ зааврын яг яаж ашиглах вэ гэдэг зааврын илүү өгөө саппорт нөгөө тэлэр тэр хүн яг нэг сошиал нэр амьдрч байгаа юм шиг болж байгаа байхгүй. Шин чанар нь яг тэр мө тий. Яг энийг чи ингэж ашиглана. Тест чи ийм гарчлаа. За тэр чин чам чиний үед юу гэсэн үг вэ? Чи ямар төрлийн бизнес хийх тохиромжтой юм бэ? Ямар аргаар хийвэл зүгээр юм бэ? Чиний одоо болохгүй байдаг сул тал чи энэ шүү дээ. Чиний чаддаг юм чи энэ шүү дээ. Тэ? Чи энийг одоо яаж ашиглаж гээ наа? Чи одоо багт ажлууд ингэж ажиллана. Байгууллагад орж ажиллавал иймэрхүү төрлийн ажил хийвэл илүү амархан. Зүгээр мэрэгчлээ сонгохосоо өмнө үртэл баг иймэрхүү төрлийн хичээл суул чи чамд амархан санагдана. Тэ сурах арга барил чи ингэж сурвал илүү амархан байна. Тэр чи үртэл хэлж өгч байгаа байхгүй. Тэ ингээд өгүүл чи ээ маш олон жилийн огт хэрэггүй. Одоо манайх тэр тэгж байгаа байхгүй. Манай хүмүүс ингээд орж ирээд ингээд ярихлаар би аюу олон жил ингээд нягтлангаар ингээд ажиллаад байсан. Амар нягтландаа дургу, ажилдаа амар дургу, шал дургу үрээд байдаг. Эсвэл би аюу олон жил маркетингаар ажиллаад байсан. Шал дургу, маркетингтэй үнэхээр дургу. Тэгээ би 10 жил 5 жил тест оноотой би маркетинг хийм гэж баг юу ч яриад байгаа би тэрийг мэддэггүй байсан. Ингээ хөтөлбөр дээр тэгдэг те. Нэг хүүхэн лав тэгж байгаа байхгүй 10 хэдэн жилийн өмнө нэг их ч баг 10 жил билүү дээ баг 10 10 жил ингээд маркетинг гэдэг мэрэгчлэр сурсан. Айгүй мундаг онц сурдаг байсан их ч гинэ. Тэ. Ингээ гадаад руу ингээд сураад маркетинг гэж тэгэхээр өөстөө нэ маркетинг гэдэг чи одоо чухал юм гинлээ шүү гээл те. Гадаад руу ингээд сургуульд яваад маркетингаа төгссөн байгаа байхгүй. Монголдөө уржиж чийстэй чийстэй гадаад нь мундаг маркетинг юу яцсан чи манай маркетингийн захирал болгох гэж захирал болгоцсон чинь
бүр ингээд амар давтчихад үтэй гэж байгаа байхгүй тий аминда бүр ингээд паниктай ингээд цэл хөх болоо би энэ хүн дэч одоо маркетинг гэж яах ёстой вэ одоо би юу хийх ёстой вэ бүр паникт ороо би бүр ажил дээр гарсан чи бүр ичсэн тий юу лээ эн чи одоо эн чи над юу хийсэн бэ би одоо энэ ажлыг хийж чадахгүй тэгэл чи нөгөө төлөв гаргасан маркетингийн төлөвс чи цэл хөх амт явж байгаа байхгүй тэгээ би ичээд би ерөөсөө юу ч хийж чаддгүй юм байна гэж ичээд би гадаад руу гарсан. Тэг гадаад руу гараад зугатаа бүр онгоотой юм би ихтэй сургуульд одоо 10 жилдээ тэг би ямар мундаг хүн байх ёстой би ингээ алтан гац мац одоо ямар янз яд мод одоо нэг амарлаг төгсдөө шүү дээ бүх шагналуудыг наваа төгсчээсэн хүн тэг тэгээ ажилт дээр гараад ирсэн юм байна тэг тэг тест амар сайн хийж чаддаг хүн байгаа байхгүй юу өгн дитал юмтай амар сайн үнэхээр супер павертай бол супер павер нь тэр сурахтууд гараад байгаа байхгүй тэр нь ч амар мундаг сурдээ шүү дээ хүмүүс маркетинг гэдэг дипломыг авч чадчих байгаа байхгүй тэгээ маркетинг гэдэг ажлыг хийж чадахгүй юм байгаа байхгүй юу ерөө үнэхээр одоо бид нар таашлах нь их харагдаад инээд үрээд байгаа байхгүй юу юу ээ тэг би үд үзэгдэг код явагдаад байгаа мэдхгүй бид нар 10 жилийн амьдралаа тэр хүн алдсан байгаа байхгүй тэгээ би тэрнээсээ болоод гадаадд гараад маш олон жил а янз янз одоо хөгшчүүд тасардаг цэвэрлэгээ яадаг ажлуудыг хийгээд гадаадд гаццсан. Би өөртөө юу ч хийж чадахгүй юм байна гэд 10 жил ингээ гадаад амьдарч байна. 10 хэдэн жил 20 жил амьдарч байна. Би одоо энэ өөрөөсөө бич чинь Монгол руу очив би юу их юм? Би мэрэгчлээ их дээд сургуулийн мэрэгчлээ хүн бижиж Монголд очиод би юу их юм? Тэгтэл ингээд яг манай энэ мөнгөний сэтгэлийн хөтөлбөрт орж ирсэн бодит жишээ би яриад байна л да. Тэгтэл би ингээд энэ хөтөлбөрт орж ирээд би бүр би юу хийж явж исэн юм бэ те ийм нас болоод би ингэж явж исэн байж те нулимс бөмбөрүүлж исэн гэж байгаа байхгүй хэдэн өдөр бөмбөрсөн гэж байгаа заа яа. Хэдэн өдөр бөмбөр шөмбөрж исэнэ бүр ирсэн. Жээ бурхан минь би ч одоо хаагур юу хийж амьдарч исэн одоо энэ дэр бид нар нэр яаж амьдраад байсан юм бэ гэдэг асуулт байна. Тэгээ цааш нэг юм гэж би бүр ингэж амьдрын одоо баг нэг сэрэлт кино шиг юм болж байна шүү дээ. Би хаа уусан шүү дээ. Би хаа уусан юм чад энэ юуд ороод ирчихвээ би мэдэхгүй байна. Яг тийм нэг амар сонин өлмс гараад бөмбөрөл аваа ахгүй. Зарим хүмүүс тэгдэгтэй дасгал өгч ихлээр бүр уйлаад энэ уйлаад би юм яа зогсохоо мэдэхгүй байна л гэж өвдөж байдаг. Үрийс сэрлэг олж байгаа бүр айгүй гой гайхамшиг байдаг тийм олж байгаа хэсэг нь үнэхээр гайхамшиг гэдэг тийм бүр үнэхээр гой гайхамшиг одоо бид нэр одоо ийм юу хурдан энэ маневрыг чаддаг тэр энерги бүр маневрыг хийх юм байл шүү дээ оо би чинь нуга юм лгаа ороод шүү дээ үнчи биш шүү дээ за ингэж хийж өгдөл гой гэдэг нэг одоо энэ нөгөө нэг хурдтай нийгэмдтэй би өөрийгөө ингээд хүчлэхгүйгээр ингээд хурд маневрлцдаг гэж байгаа байхгүй бүр ингээд секунд минут тутамд одоо юу гэдэг би чинийхгүй штэ өмнө нь бол одоо юу гэдэг нэг хадар ачаа гацсан гоч сар жил 5 жил 3 жил юу гэдэг 10 жил ингээд гацсан байх юм аахгүй одоо тэхгүй аахгүй 3 жилээс юм бол 3 цагийн дотор л нэг жоохон мяарч мадчихгаагүй чи энэ биш байсан штэ чи юм байсан байхгүй юу за чи юм байна гэдэг аа өөрөө хийгээд байгаа байхгүй одоо юм өөрөө хийдэг өөрөө бодоод өөрөө шийдээд өнөр би юм байна штэ би ингэдэг штэ гэдэг ингээд мэдээд байгаа байхгүй өөрийгөө яаж гайд хийхээ манай монголчууд ингэдэг те хүнээр амьдралаа залахгүй гэдэг те тэгсэн мэт өөрөө юу ч мэдэхгүй паниктцсан хүнээр ингээд баг мэрэгчлээ ийм мэрэгжил эзэн гэхээр өө за тгий гэж ингээд яваад орцсон амьдралаа заалгасараа дүдийн үсээрээ өөрөөхөө тархиг контролдож чадхаа байлцсан а тэгүн гута одоо бид нар жоохон стресстэй тэрэн гут бид нар тэрийг яаж тохиргоо хийхээ контролтой болцсон байгаа байхгүй бид нарт те мэдэн те тэгээ яг нэг жижигхэн болохгүй болон гут өө нэр би ингээд тийштэй энээс одоо би стресстэг байхгүй би энийг чи ингээд хийх хэрэгтэй байхгүй энэ надад яг тохирох байгаад байна би өө би энийг ингээд чи ингээд болох юм шиг сэтгэлгээ шал өөр байгаа байхгүй өөрийгөө амар ойлгоод байгаа өөртөө амархан хөдөлбөрүүдэ олоод дорн тон хөдөлгөөл ингээд маневр хийх чадалтай энэ байгаа байхгүй асар их нэг одоо замыг одоо тавьчилж байгаа байхгүй тий бас нэг талаараа одоо жишээлбэл одоо эндээс захнаас би хот ороход би шууд юу замаараа тавигдсан одоо замаараа засамлаараа ингээд шууд эцгэн явах юм бол одоо ямар хугацаанд очих вэ тий эсвэл урдуураа захнаас гараад говь алтайгаар баян онгороор өмнө говь тойроод хоторох юм бол ямар зам туулах вэ тий энэнтэй адилхан л байхгүй яг мөнгөний сэтгэлгээд орох юм бол үнэхээр тэр нэг хийх гэж байгаа зүйл чинь тий таниулаад тэгээ тэр нэг хийх үйлдэл рүү чинь шууд түлхэж оруулна тий. Үнэхээр гоё. Тэр зүгээр үнэхээр хэлэгч юм биш. Тэр түлхэлт болохоор айгүй гоё юу байдаг тий. Тийм нэг муухай тийм нэг юм
тавгүй. Таамаасаа ингэж бүр өөрөөгээ гараа өргөө дитэг яа тиймэрэ тэгвэн гэдэг ингэж ийм болчихдөг тий. Тэнт чи нэг зөндөө цөмөрөө ингэж хөвжгч байгаа урагшаа ангисан энергитэй тийм хүмүүс байж байгаа. Тэгээд тэр хүмүүс ингээд яг үйлдэлүүдээгээ цөмөрөө ер нь ихвчлэн ингээд тэр шинэ зүйл рүү орчиж байгаа юм чинь мэдхгүй зүйлүүд байгаа тий. Тэнгүүд оо над шиг мэдхгүй зүйлүүд цөмөрөө л мэддгүү юмнууд байгаа юм биш тий. Эний чинь тэгвэл ингээд мэдхгүй хүмүүс ингээд сураад болж штэ гэдэг юм уу. Тим сэтэл аваа тий. Цог хин дунд дотор нөгөө бужигнаад ингээд явах чинь маш гоё байхгүй тий. Тэгээд тэр ингээд нэг жохон тэр доогуур одоо өөрийн сэтгэлгээ доогуур байсан ч юм өөрөө хийж чадахгүй байсан үйлдэлээ одоо хийгээд байгаа хүмүүс нүдэн дээр нь харагдаад ирэнгүү тэр чинь жинхэнэ итгэвчээ тий. Тэгэл яалтгүй өөрөө хөдлөх тэр нэг тийм моментиг бий болгочтдаг тий. Үнэхээр гоё. Amazing. Бид нэр шал өөр ертөнцийн бид нарын юм байгаа байхгүй яг ижилхэн нөхцөлд амьдарч байгаа мөртлөө бид нар өөр өөр төвшин сэтгэдэг байгаа байхгүй өөрөөр төвшингөр сэтгэдэг ан тий бид нар хохирох шийдэл сэтгэлгээгээр нэг сэтгэдэг тий тэргээ та нар мэднэ тий айгуу самж хохирч хүмүүс яадаг вэ гэхээр нэг юм хийхээр дандаа хийцнийхаа дараа харамсал ихтэй дандаа болохгүй юм болгочтой тий тэргээ яаж засхаа мэддэггүй дандаа нэг юмнаас солоо хохирч тэгэхээр өөртөө баг утсан хөглтэй шиг амьдраад юм гэдэг мэддэггүй байхгүй дандаа өөрийгөө хохироос юмнууд хийгээд идэг санхүүгийн хувьд ч өөрөөсөө харамлаад идэг өөртөө зориулж чадгүй өөртөө ихтэйгүү тий хүний хийснээр амьдсаар байгаа бүр ингээд амьдралаа контрол алдсан юмс дандаа хохирдэг хүн туслахгаад хүнд аврахгаад яваад байгаа юм шиг үүтэ өөрөө хохирч үлддэг дандаа тийм юмс үүд тий хохирч гэдэг төвшин байд тий маш олон монголчуудын одоо өнөөдөр явж байгаа юм яг яагаад чи хохироод байгаа юм бэ яагаад чи зовоод байгаа юм бэ хүмүүс чамааг яагаад ашиглаад байгаа юм бэ хүн чамааг ашиг зориулахтай хийгээгүй байхгүй чи зүгээр хүмүүс ашиглуулахар хүний хөл тэглэж алхаад амьдраад байгаа юм. Яг тэг хүн тэгж хэлээ. Бид нэр хүний төхөл тэглэн гэдэг үгийг ойлгож байна уу те? Бид нэр яг тэгж амьдраад байгаа байхгүй. Өөрийнхөө юмыг мэдхгүй хүн дандаа гай болж амьдрдаг. Нэг юм хийхлээр дандаа буруу юм болчдаг. Буруу юм болсныхаа дараа өө тэр чин тэгсэн байхгүй, ингэ чин ингэсэн байхгүй гэдээ дандаа шалтак тоочин янз янзын хариуцлага байхгүй. Юм болохгүй болчихлээр дандаа л нэг юм те нөгөө болохгүй болох чинь хүмүүсийнх нь буруу. Тэ тэгээд нэг юм сонио амьдраад байгаа байхгүй тэр хүмүүсийн л буруу өөр аюу гай зүй яваад байгаа юм шиг мөртлөнгөөс яваа дандаа хүн тэг болно тэ тэгэхээр энэ хүн ерөөс ариуслага үлцураагүй асуудлыг шийдэж чадахгүй тэгэ болохгүй байж байгаа юм а өөрийгөө харж чадахгүй өөр хүмүүсийг яриад байдаг амар өөр хүмүүсээ уус трийг яриад байдаг оо өөстэй нөгөө нийгмиг яриад байдаг эднэрийнхээ ихлээр та нар өөрчлөлтөө наад ч болохгүй байж тэ гэдээ яриад чамд өөрч ямар ч хамааралгүй юмнуудыг барьж аваад нүүрэн дээр авчихсан ачаал өөр хүмүүс яриад байдаг тэ үгүй чамд ямар хэрэг вэ. Тэгэхээр сая ихлэд одоо хохирогч гэдэг хүмүүс чинь яг өөр дээрээсээ юмыг зүгтаадаг юм нь бүр ингээд сэтгэц мэдрэлийн дизиз болтлоо бүр ингээд хямралд оруулсан, готролд оруулаад ингээд юу яриад байгаагаа мэдлэхгүй. Би нэг өчигдөр ярьжсэн лайв дээр дэлгэр мөрөнг яриад нэг сони юм ийгээд санджилсан анзаарсан тийм. Дэлгэр мөрөнг яг цагаат болоод өгөн хөөх юм тийм камера бичлэг хийгээд байгаа байхгүй юу? Авгаага муулах гэдэг юм да. Авгаага энэ үтэс амар танхаа авгаа барь намайг ингээд гид тул гэрээс хөөж туула энэ хүүхнийг хараа. Энэ хүүхнүүд ингэж болдгоо байхгүй гэдэг. Өөрөө одоо хаашаа орон гар юм ааши. Авгаан гэсэн чинь чистэй хичнээн хүүхдтэй яваа хүүхэнтэй уулзлаа. Намайг жирэмсэн байхад одоо чи яаж ардуур тавьж ийсэн? Хэд хоног архтаад хэд хоногаар алгуулж ийсэн? Би хүүхдтэй харахад чинь зовж гин гэдэг уйлээд байгаа байхгүй. Тэрг ойлгох ухаан байхгүй бүр ингээд согтуу ингээд явсаар манарч явсаар гад өөрийн хаана явж байгаагаа мэдгүй тентэр тунтар алхаад байна да. Тэ бүр ингээд өөр ингээд хохирчоод хохирлоо ингээд нөхүүлэх гээд хүн яхад дэлгэр мөрөнг хүмүүс нь буруутгаад байгаа байхгүй юу? Чиний буруу, наа чи авгаагаа вирусэр эмгэгтэй хүнийг ийм болтол нь чи юу яасан байна аа? Яг өөрийнхөө нүрийг ингээд тусгаад авгаа нь өөрийнх нь гаргадаг алдааг өөдөөс нь яриад хахад мань үний өөрийн буруу байгаа байхгүй яаж ч яасан те? Тэгтэл авгаа ч гэсэн бас хэцүү юм байгаа да бид нар ойлгож байгаа үнэхээр стресстэй байгаа учраас дэлгэр мөрөнтэй яах гэж суусан гэдэг хариултанд л авгаа нь хариулах хэрэгтэй байгаа байхгүй яах гэж өгснээ гэж энэ тэнэг дурак чамаа хайрлаж чадахгүй ирэх үедээ гэр бүл болцсон энэ чиний авах проблем байгаа байхгүй эсрэг утгаараа yes дэлгэр мөр үлдэгдэл хэсэг нь бүгднийг өөрөө бөөсө цуглуулж хэрүүл хийснээр өдөр тэр үний өөрийнх нь буруу байгаа байхгүй бүх юмудаа өөрөө ингэж хийчээд өөр хүн лөө аваачаад энэ хүний хараа энэ хүн муу юм байна өөр хүн яриад байдаг. Тэгэхээр яг үүндээ өөрийг нь яриад байгаа байхгүй хүмүүс. Тэр коммент одоо яг өөрийнх нь хийж байгаа рекордныхан доор хүмүүс өөрийгөө доорлоо яриад байгаа байхгүй. Хөөе дэлгэр мөрөн чи тэнийг юм уу чи эмгтэн хүнийг ингэж олохгүй шүү дээ. Эмгтэн хүнийг чи наадхаа бүр болохгүй болгоцсон байж тийг ойлоод байгаа байхгүй. Дэлгэр мөрөн тийг анзаарахгүй байхгүй мэдхгүй байхгүй. Өөрөөс нь болоод ийм болчихлоо гэдэг мэдхгүй. Энэ хүний хараа энэ муу байна гэдэг. Хүн эцээ өөрийнхөө хинбэ гэдгийг ярьдаг байхгүй.
өөрийнхөө хин бэ? Өөр хүнийг ерөөсөө ярьж чаддаггүй, ярьж байгаа хүн яг ухаантай хүн сонсох юм бол яг өөрөө юу чадахгүй байгаагаа илэрхийлэл гондоод байгаа хүмүүс хаасаагүй явагдаад байдаг. Тэгээ нэг нь өөрөө юу чадахгүй, өөрөө хохирч явчаад, өөрөө хохирох юма тавьчаад, овоо осгоогүй шаацаа хаан суухын гэдэг шиг овоогоо өөрөө босгочээд зашгүй нөгөө соко мөн ороод ирэв. Камера гоё ингээд нүрэн дээр тусгаа бүтэн тавиараа за соко. Тэгвэл ч гоё бүтээр харагданаа. Яа орж ирэх гэсэн юм бэ? Соко мөн. За ашиг. Харин тий тасалцсан гад анх удаага орчихно аа. Окей. За манай эд орон соко гэдэг нь мэдхгүй тий. Яа орон цаг зүтгсээр гад орж ирсэн баяр үргэ. За чам насан дээр оронлох хийлээ. Анх удаага өмнө нь нэг хитэн оны өмнөөс эхлээд хитэн удаа YouTube-ээр бичлэгнүүд үзчихсэн. А тэгээд яг лайвар бол анх удаага орж ирсэн. За ямар ч байсан баяр хүргэе. Тэгээ тийм зориг одоо төвчээр гаргаад гэдэг юм. Тэгээ манай хөтөлбөрт орсон хүмүүс амар чөлөөтэй яриад байгаа зүйл тийм бүр ингээд инээгээд бид нар оройн шинэ нэг баячуудын бид нар ингэж ярьдаг байхгүй юу? Манай монголчууд мэдхгүй болохоос биш яг баячуудын хардаг ойлголт нэг ухамсарын нэг шал өөр төв шин байгаад байгаа байхгүй юу? Энэ хүмүүсийн буруу биш, энэ хүмүүс яг өөрөө өөртөө гай тараад ингэдэг юм өөрөө төв шингийн нэг сэтгэлгээний аргачлал явагдаад байгаа байхгүй юу? Тэрийг бид нар мэдхгүйгээсээ бид нар энэ хүний зөв буруу юу гэдэг л ямар шүүгээд яваад байдаг тэгэхээр үнэндээ хиний зөв бэ, хиний буруу вэ гэдэг тоглолт тоглоод байгаа юм шиг боловч яг амьдрал дээр өөрөө буруут нь байдаг гэдгийг мэдтгүй байхгүй юу? Өөр хүн тэр хүний сэтгэлгээний төвшин хаана явж гэн тэрнээсээ шалтгаалаад энэ хүн одоо өөрө мөнгөхгүй явж байгаа бол тэр хүн мөнгөхгүй болох нэг юм аа хийц магадгүй. Өөрийнхөө хувь тавилгаа өөрө тийм зүгээр. Хандлагын асуудал биш. Маш олон хүмүүс нэг хандлага гэж яриад байгаа нөө. Энэ дотор маш олон хандлагын арга боловсрал гэдэг нь амар өөр юм байгаа байхгүй. Боловсрал байж яаж хандлагын чинь чиглүүд юм. Боловсрал байхгүй бол зүгээр нэг өөдрөгсдгээд яваад байна. Өөдрөгсдгдэх хүн чинь дандаа яад юм лээ тийм. Амар өөдрөг хүн хүн тэтгэл хөдөлгтүүлдэг дураакууд гарч ирдэг байхгүй. Үнэн тий? Өөдрөг хүмүүс яг юм бид нар өөдрөг хүмүүсийг тий бид нар өөдрөг хүмүүсийг хилдэггүй байхгүй. Бид нар өөдрөг гэхдээ тэнийг биш байхгүй. Тий? Ухамсартай хүн баян хүн гэхэлэр өөдрөг юм өглөнө үү? Айхтар хүмүүс байхгүй. Бид нар чи шал өөр юм аа. Эрсдлийг бууруулдаг ухаантай хүн байгаад байна да. Тэгэхээр хүн болгонтой хагаралтай шаардлагагүй. Энэ хүнд энийг ярих шаардлага байна уу? Энэ хүн дугуй судах хүн байхгүй. Шал өөрөөр. Энэ хүнд ингэж ярил зүгээр байна. Тэгтэл тэр хүнтэй хэдхэн минут ярих хоорондоо тэр хүний төлхүүрийг нь нээгээд ирүүлж чаддаг юм гэдэг байхгүй. Тэгэхээр бид нар энэ баян сэтгэлгээ гэж яриад мөнгөний асуудал юм уу? No. Зүгээр сэтгэлгээний цар хүрээний асуудал. А гэтээ тэргүүрээ дамжуулаад бид нар асар хэмжээний орлогын төлхүүрийг нээх боломжтой байдаг. Маш олон хүмүүс тэрийг нээж чаддаггүй мэдхгүй учраас өөрийгөө охироогоод байдаг байхгүй. Тэгчээд оо энэ улс төрн тэгээд энэ эзэн засгийн байдал тэгээд ээ нөгөө Монголын нийгэм чи ингээд ээ мөнгө чи ийм байгаа. Хүмүүс намайг имэс ийм үнэтэй юм хөдөлж авч чадахгүй штэ гэлээ. Байхгүй. Хүмүүс чи ийм болчоод байхаас чи энийг чи удаа хүмүүс судалж авахгүй ойлгохгүй шүү дээ хүмүүс чи ингээд өөрөө ойлгуул чадахгүй эсрэг утгаараа маш олон тийм нэг төгжээгэ мэдэхгүй байхгүй хаана би алдаад байна гэдгийг ойлгохгүй өөрөө хариуцлага өөрөөгөө өөр хэн нэгэнд дүрүүлчихэд яг тэр хүний явж байгаа сэтгэлгээний төвшин тэр хэмжээнд нь тэр хүний гацаацсан гэдэг байхгүй бид нарт энэ хөтөлбөр дээр тэрийг заадаг тэр сэтгэлгээний гацаанаас өөрөө гараад өөрийнхөө нууцыг өөрөө нээгээд өөрийнхөө одоо контролыг өөрөө зохицуулаад хямарч суухгүйгээр одоо түрүүн хий яриадсэн шүү дээ тий Эрдэнтед ярьжсэн би ингээ стресстэн гут нь би урд нь 3 жил ихэр стресстэг байсан бол нэг болохгүй болоход одоо 3 цагийн дотор стрессээ тайлаад зохицуулчих байхгүй амар тайван болсон амар аз жаргал тооцсон бүтэмжтэй болчих жоох 3 цагийн дотор 3 жил бодоо урд нь шийдэж чаддгүй байсан юм а 3 цагийн дотор би шийдэх чадлтаа болчиход байхгүй ваа тий хайхалтай байгаач одоо энэ дээр байж байгаа одоо манай шүрээ шүр гэдэг юм тий энэ дээр комент ичээ би зовж амьдрах эсвэл жаргаж амьдрах хэвээр өөрөө олж мэдхгүй гацаад байгаа бол та энэ мөнгөний сэтгэлгээ сургалтаас олж авдгаа та өөрөө шийдтэн болдог гэдэг байгаа байхгүй тий тэгэхээр би шийдтэн гэхдээ амар шийдтэй үг хэлээд байгаа юм нөө зүгээр л би төлхүүрийн нээц учраас тэр хүн өөрийнхөө төлхүүрийг нээгээд өөрөө яг шийдтэн юм шиг өөрийнхөө хүчээр энээс гарч чаддаг байхгүй хүн тэрийгэ тархаа цэвэрлэж сураад байгаа эн чинь өөрөө шийдтэн байхгүй өөрийнхөө ич хэдийг өөрөө мэдээд байгаа юм чинь төлхүүрээ өөрөө нээгээд байгаа яа гайхалтай бац манай хөтөлбөр зөндөө олон хүмүүс орж ирсэн та хэд маань сайхан харагдаж өөрөө ормоор л ээ би одоо тэгэж хэлмээр санагдаад байхгүй хүмүүс насан туршдаа 2 сая 500-аар хөрөнгө оруулахад яагаа болохгүй юм бэ бид нэр насан туршдаа хуваалаа гэж бодоход хэдхэн төгөр баг нэг ундааны мөнгө ч юм уу тийм гадш гэдэг баггүй юу тийм бид нэр 2 сая 500-аар хоошоо сурчих гарахгүй юу бүр харамсалтай гэж яах вэ энэ чинь насан туршдаа хэрэглэгдэх
би одоо жилийн өмнө олон гэж хэрэглээ яваа. Дахиад хэрэглэх юм гаж ирээл байгаа байхгүй. Тэгэхээр би дахиад цуух шаардлагагүй, би дахиад 2,500,000 төгрөг одоо төлөх шаардлагагүйгээр би тэрийг өөрөө бүр хийдэг болсон байгаа даа. Яа. Тэг энэ дээр нэг юм хэлчих. Энэ нэг насан туршдаа хэрэглэн гэдэг чинь тий. Энэ бол үнэхээр гайхалтай одоо нэг цогц юм хийсэн байгаа байхгүй тий. Одоо бид нэр ингээд мөнгө сэтгэлийн хөтөлбөрт ингээд орж ирсэн тий. Ороод ингээд тухайн үед ингээд ороо явж ирсэн бол зарим нь мэдээж тэдний юугаа дасгалдаа сайн ажиллаад үнэхээр тэрүүн дээр анхаарал төвлөрүүлээд цагаа зориулаад ингээд явхад маш их өөрчлөлттэй гэдэг гайхалтай юм өөрчлөлт аваад үнэхээр одоо хөвж байгаа юм шиг нисэж байгаа юм шиг явж чадчих байгаа байхгүй тий. Тэгэнгүүт зарим нь мэдээж тэгж зориулаад өөрөө цагаа зориулж чадахгүй эсвэл нөгөө мөнгөө төлцөн мөртлөөс цагаа зориулахгүй явснасаа болоод тэн дээрээс нөгөө ич хийдийн мэдэрч чадахгүй өнгөрсөн байгаа байхгүй. Тэгэнгүүт одоо өнөөдөр ингээд бэрхшээл ба боломж гэдэг ивент зохиогоо тий ингээд баян үнгүй ингээд оруулдаг энэ хөтөлбөрүүд орсон хүмүүстэй тий. Тэгээд ингээд нөгөө жохон дутуу орхисон зүйлүүдээ ингээд эргээг ингээд үзэх боломж те ингээд байнга ингээд дагаад ингээд хөгжөөд явах боломжийг ингээд цогцоор нь шийдээд өгсөн байгаа. Тэгэхээр эн чинь 2,500,000 төгрөг чинь үнэхээр насан туршийн оо юу хийв яа оо энийг нэр ингээд байнга ингээд итгэнч чинээр ингээд хэрэглээл яваад байдаг. Тэгэхээр нэг оо мөнгөний гахаар нэг мөнгө хийчихэл тэрнээсээ нэг чичгээ 10 төгрөгөөр нь аваад яваад байгаа юм ааши те. Гэхдээ тэр 10 төгрөг чинь маш их оо хөгд юу яа гэдэг өсөж те үн цэнтээ одоо өөрт чинь оо хүрдэг байгаа байхгүй те. Үнэхээр үнэхээр л гайхалтай хөтөлбөртөө. Нээсэн. Яа. За Edelweiss тэгжэнтэй энэ системтэй сургалт үзээ энэ лайв шиг өргөжлүүлээд их толгойгүй ярихгүй үстэй гэн асуулчгүй зөвөр тусгаж аваарай гинэ. Яа бид нар эн чинь хөтөлбөрийн агууламж чи өөрөө яг үе шаттай дасгалтай тийм явахгүй. Бид нар тэгээ тэрийг яг амьдлаар ингээ яриад ирэхлээр зүгээр нэг ингээ үе шиттэй системтэй хичээд ингээ хүмүүс систем дотор ороод өөрөө гацчихдээ шүү дээ. Ингээ бүр ингээ утгаа ойлхоо олчдаг байхгүй. Амьдруулж чадахгүй болчдаг байхгүй. Тэгэхээр ийм лайв ярианы чи яг тэр чинь бүр амьдруулаа системи чинь бүр амьд болгоод чиний нөхцөл дээр яриад ахлаар чи бүр үнэхээр өөрөө сэрхээс өөр аргагүй болчдаг байхгүй. Тэгэхээр аль аль нь хэрэгтэй байдаг. Бид нар боловсрал гэдэг нь одоо бид нар тийм шүү дээ. Ихтэй сургуулийн боловсрал гэж сургуульд орлоо. Та нар амар их сурч өгч байгаа дараа нь амьдрал руугаа оруулах гэдэг нэг юм. Хэдэн жилийн дараа би ийм маркетингийн мэрэгчлэлтэн бол хэдэн жилийн дараа тэрийг өөрөөс хэрэгжилж мэдэхгүй байгаа байхгүй. Зүгээр систем байгаад авах боловсрал систем сайн шүү дээ. Муу биш байхгүй тий. Одоо санхүүгийн сургалт нь суулаа. За хэдэн жил хэрэгжилт нь бөөм хэдэн жилийн дараа хэрэгжилж магадгүй. Ажилд ороо л хэрэгжилнэ. Tomorrow. Тий. Тэгэхээр нөгөө хүн чинь яг амьд дээр гараад ирэхээр ийм байгаад байгаа байхгүй юу? Нэг айгүй том проблем энэ байгаа даа. Систем ингээ байгаад байгаа мөртлөнгөөсөө систем чинь амьдрахгүй байгаа байхгүй юу? Систем чи яг өнөөдөр чиний амьдралд практик хэрэглэгдэхгүй байгаад байгаа бол систем чи худлаа авах. Ангаараа юу гэсэн чиний амьдралд хэрэг болохгүй байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр системээ ч сурна. Системийн дагуу сурахын хувьд сурна. Одоо амьдруул шууд амьдруулаад үйлдэл хийгээд явж байгаа хүн яг энтерпренер боловсруулах гэдэгтэй байгаа байхгүй. Тэгэхээр сургууль сурна гэдэг чинь буруу юм уу? Ноо бид нар зөв гэж хэлээд байгаа юм. Мэргэжил эзэмшнэ гэдэг чинь буруу юм уу? Ноо зөв байгаа даа. Хөвгний хөгжил чинь байж яаж тэр хүн чи чадвараа өөрийгөө хөгжүүлж яаж би ийм хүн юм бэ штэ би ингэж хийх ёстой байна. Энд дээрээ тулгуурлах ёстой байна. Тэр хүний өөртөө итгэлтэй хүн байж яаж тэр бай. Системээр сурсан сургалтыг чи амьдруулдаг хүн гарч идэг байхгүй. Тэгээ чадвараа хөгжүүлнэ гэдэг чинь цоо шин өөр ертөнцийн урлаг байдаг. Бид нэр тэрийг чадваргүй хүн болвол ямар ч бизнес хийж чадахгүй ойлгохгүй. Чадвараа хөгжүүлнэ гэдэг чинь аягүйх туршилт хэрэгтэй гэдэг байхгүй. Амьдралын туршлага хэрэгтэй гэдэг. Гэтэл бид нэр тэрийг байгууллага дээр орлоо, нэг байгууллагад ажилд орлоо, нэг мэдхгүй менежер нь чамааг тим хийм хий янз янз юм өгчлөө. Бид нэр баахан толгой эргэсгэе. Бага байхгүй. Тэ эднийг нийлүүлж өөрөө авцалдуул чадахгүй нөгөө босс нь ойлгохгүй байдаг босстой ойлгуулж чадахгүй босс намайг сонсохгүй босс намайг мэдхгүй намайг дэмжихгүй намайг ойлгохгүй энэ хүмүүс өөрөө ойлгуулах зориг хүрэхгүй байгаа хэрэг амнаасаа бар гаргаагүй ээж босс намайг ойлгохгүй босс намайг тэгээгүй миний цалин өсөхгүй миний цалин буурахгүй миний цалин ингээд байна энэ нийгэм чи ямар сони юм бэ энэ нийгэм чи ийм байгаад байна гэдэг ингээд гонгноо авчдаг байхгүй тэгэхээр үүндээ босс чамайг ойлгоё гэжсэн чи өөрийгөө илэрхийлэх зориг байхгүй чиний амьдрал тэр чигээр боссын гарт зангид өгч чээд байгаа байхгүй. Тэгэхээр
гол нь хүнээсээ аваад байгаа байхгүй. Тэр хүн туршлага болгож, хувиргаад, гаргаж ирэх хоорондоо өөрийгөө хөгжүүлээд явдаг ямиг бид нар зүгээр 10 жилийн нэг сургуульд яачаа тэгээ би болчихно болох ёстой гэдээ говьдсан чинь тэр чинь хуурамж байгаа даа. Тэрийг бид нар хувийн үнийг өгж гээд жинхэнэ бас хувийн дасгалжуулагчтай явж байгаа хүмүүс зөвхөн байгууллагад ажиллаад биш өөрийнхөө боссыг болж хэлдэг байх. Өөрөө CEO болох хэмжээний сэтгэл зүйтэй томыг хараа том ямиг эмлүүлэх чадaltaй одоо манайх бол дандаа удирдахч гаргаад байдаг шалтгаан энэ болгоо. Эдгээр тусдаа бизнесээ хийгээд тусцаа юм аа хийдэг. Одоо манай Эрдэнэчээ гэхэд чинь өөр ингэсэн бизнестэй шүү дээ. Тэ ээжийнхээ бизнес. Өөр ингэ баг гэр бүлийн бизнестэй ингэ баг болоо явж байгаа гэхдээ оо манай бизнес чинь ингэж яваад байгаа юм биш тэгэл тоглолтоо шал өөрөөр хийгээд бизнесээ өөр болгоод байгаа байхгүй. Ээж тэгээ хчтэйгээ ярьж байгаа сэдв мэд өнөөр болгоод юмнуудыг өөрөөр жаглан хийгээд байгаа байхгүй. Тэгээд эдгээр нь өөрчлөгдөд ирэх бизнес нь хэд дахин өгчих боломжийг харж эхэлж байгаа байхгүй. Нэг бизнесээ ингэчүү зүгээр юм шиг, ингэчүү зүгээр юм шиг, ингэх ёстой юм шиг гэдэг өөрөө амар дайчин болоод ингээд өөртөө айг итгэлтэй очиод байгаа байхгүй. Өөртөө гаргаад байгаа алдааг хараад байгаа, сэтгэлгээний тэр нэг хийдлийг хараад байгаа. Тэрийг эвдлээд хаяад байгаа байхгүй. Цохилт хийгээд байгаа тий. Тэгээд ихлээр нөгөө бизнес нь хөгжиж эхлэх боломжуудыг энэ хүн нээж эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр энэ хүн яг өөрөө CEO болсон байгаа даа бизнесийн хувьд. Тий. Тэгэхээр тухайн ямар туршлагатай ямар газар юу хийж явж гэнэ гэдгээс шалтгаалаад тоглолтынх нь дүрмэн өөр байгаа даа. Тэрийг өөр хүн хэлэх үс чи өөрөө мэддэг, тэрний ха дагуу өөрийгөө хөгжүүлнэ гэдэг тийм. Одоо өөрийнхөө сэтгэлгээний дархлаажилтыг олж аваагүй хүн яадаг вэ? Дандаа нэг гонгилсан юм шиг өөр хүнээс болоод хохирцсан үшиг болчиход байгаа байхгүй. Өөр хүнд өөрийгөө илэрхийлж чадаагүй. Тэр хүн яагаад намайг ойлгохгүй? Тий, өөрийгөө нэг хайрцагдсан. Өөр хүмүүсийг бас хайрцаглаад дутуу ойлгоцсон. Тэгээд тэрэн дотор энэ хүн намайг ойлгоогүй, энэ хүн намайг мэдэхгүй, энэ хүн намайг тоохгүй байна. Хүн төгтөх хүн чамайг тоох алдгүй байхгүй. Тэр хүн тоогдохын төлөө чи юу хийсэн, чиний өөрөө чи харилцааны чадвар, нөлөөлөх чадвар чинь байхгүй бол сураагүй бол чи юу ч чиг нэмэргүй байхгүй. Тэр хүн чамайг тоох үүрэгтэй биш байхгүй. Тэр хүн чамайг тийгэл өөрийнхөө асуудлыг амьдралыг яайдаг гэсэн юм байхгүй. Тэ? Тэр хүнийг анхаарлын татаж чадахгүй гэж бид нэр дандаа ингэж оо энэ хүн тэхгүй, энэ хүн тэрийг ойлгохгүй гэж яриад байдаг юм чин дандаа өөр төрлийн нэг хохирогчийн жүжигнүүд байгаа байхгүй. Би ойлгуул чадахгүй наа л гэсэн үг байхгүй яг үүндээ. Тэгээ би өөр юмнийг мэдэхгүй байх, би мэдэхгүй байгаа учраас би зовоод байна, би шаналаад байна гэсэн үг. Тэгэхээр энэ маань хувь хүний өөрийнх нь хөгжил байхгүй. Тэ? Яа. Би харахгүй хөгжил бол бүр яг таны Моникагийн ярьдаг шиг яг тийм зүйл байсан. Тэгэхээр тэр бол боломжтой тасагдсан. Үгүй гоё хэлгээд бол тасагдсан өөр болсон. Өөрийнхөө хандлагыг ч өөрөө мэдэрч хэлсэн. Тэр бол үнэхээр айгуу гоё, өртөлттэй болох зүйл юм байлээ. Яа. Мэзэн сокол чи өөрийгөө танилцуулдаа. Одоо чи хөтөлбөрт оролцох гэдэг юутай байгаа юу? Чи юу яаж мэддэг юм анхыг? Өөрийгөө ерөнхийдөө жоохон. Оны өмнө анх одоо 2-3 бичлэг үзчихсэн YouTube-ээс. Тэгээд лайвд бол өнөөдөр анх удаа оролцож байна. Тэгээд ерөнхийдөө системчсэн хаанаас нь яаж эхлэх вэ? Яг тэр талаар зөвлөгөө авах гээд баахан гацж байгаа. Тэгээд ороод ирлээ. За. Чи ямар зөвлөгөө авмаар байна? Чиний өөрийн чинь хувийн асуулт байна уу? Би жоохон энэ завшааныг ашиглаа зөвлөгөө өгвөл энэ манай хоёр системчсэн сургалт. Аха. Системчсэн сургалт гэдэг байгаа шүү дээ. Тэрэнд 15-наас эхэлж байгаа маргааш орой бас нэг лайв гэсэн сая харлаа л да. Нөх хөдөөнөөс орж ирээд өнгөд сая орж ирээд нэг цагийн өмнө тэгээд 2-3 subscribe хийсэн YouTube channel-уудад нэгэнд нь танах байдаг. Тэгээд орсон чинь лайв болж байгаа нь очиж. Тэгээд ашгүй лайв дээрээс нь бодтоо яг сургалтын хандлаар мэдээлэл олж авъя гэдэг. Тэгээд зарим манай найзууд бас нөгөө Thompson Нарааг санал болгоод байгаа л да. Тэгээд 3 коуч байгаа. Тэгээд сүүлийн үед танаа бичлэг видеонууд идэвхтэй их ороод сургалт баах юм зарлагдсан юмсэн. Тэгээд ажлынхаа завсар цагаар орчиход хуваараа болохоор real estate agent гэдэг хөдөлгөөрөнгөний зууч хэдхэн сарын өмнөөс эхэлсэн. Тэгээ нэг 6-7 сар хагасжил явж байгаа боловч нөгөө корона гараад карантинлаад хамаг юм бас 3-4 сар зогсон байсан. Тэгээд бас төрийн албанд ажилладаг. Тийм. Чи ажиллаа. Бизнесээр хуваараа үйл хөдлөх рүүгээ орж байгаа юм байна тий. Тэгэхээр ажил хийхээс ажил хийж байгаа ажил чинь юу мэрэгжил чинь? Чи жаа ажил чинь position чинь тий. Яг үндсэн ажил бол төрийн байгууллагад хуулийн чиглэлээр тэгээд давхар бас үйл хөдлөхөд агент хийж байгаа. Тэгээд үйл хөдлөлийн чиглэлээр ажиллахаа одоо бизнес хийхэд яагаад болохгүй байгаа юм?
зүгээр question mark. Аа, тийм үү. Яг мэдрэлтэй байгаа байхгүй. Болохоор зүгээр юу байхгүй юу? Нөгөө цагийн ажилтай. Тэгэхээр илүү цагаар part time-аар л үйлдэлтэй ажилладаг гэсэн үг. Зуч хийдэг. Улсын ажил дээр хоёулаа бид нар яг ийм байгаа байхгүй. Чи одоо улс чамд цалин өгөөд ажиллаулж байгаа шүү дээ, тий? Улс чамд өгч байгаа, тий? Аа, тэгээд чи тэр ажлыг хийж байгаа чиний ихэнх өдрийн цаг чи яг тэрэн зориулдаг байгаа байхгүй. Ковидос өмнө ч юм уу ямар ч байсан хамаагүй. Тэгээд зориулдаад явж хахад чи тэр ажил дээр хэр ханддаг байсан бэ? А зөвхөн хандлагын асуудал биш заа юу. Чиний яг тэрнээс олж авдаг юм чи юу байсан бэ? Чи тэрнээс одоо тэг үржүүлж байгаа юм чи юу вэ? Тэрнээс олж авсан одоо одоо суусан газраас шороо атхна гэдэг нь шүү дээ. Тэр чи юу вэ? Аа. Тэр яг нөгөө эмх цэгц жоохон бичих хэрэг. Тэгээд хуулийн чиглэлийн одоо хуулиар эрх зүгээр үржүүлж бас магистр доктор сурч байгаа байхгүй. Тэгэхээр тэр тал дээр жоохон туршлага практис олж авах гээд ерхийдээ нэг хитэн сар л болж байгаа юм. За одоо бас ахад өвчлөгч магадгүй юм шиг цаанасан. Яа. Одоо харам таяр сонсож байна үү те? Тэгээ дараа нь тэгчээд тэгээ дараа нь тэгнэ гэж сонсолдоод байгаа ч. Тэгээ суурь. Чиний тавьсан гоо шатаа өрөө тавьсан юу чинь яг чамд айгүй ашигтай хувилбар биш. Айгүй одоо тэгээ тэгснийхаа дараа би мөнгөтэй болно гэдэг дүрм сонсолдоод байгаа байхгүй. Энийг хийчээд тэгээ дараа нь тэгээд явна. Устдаа тэгсэн мөчлөө дахиад нэг сурна гэдэг юм сонсолдоод байгаа байхгүй. Яг үндэ чи би энийг хийгээд чадлаа ийм мөнгөтэй олчлаа гэдэг програмчил чиний толгойд байхгүй байгаа байхгүй. Тэгээ чи айгүй удаан чи өөрөө өөрийгөө одоо ялалдаг, зовоодаг дүрмээр ажиллаад байгаа байхгүй, тоглоод байгаа байхгүй. Нэг хүнээс зөвшөөрөл аваад байгаа юм шиг улсаас ингэж ажиллаж байгаа юмнууд тэг үл хөдлөх рүү орох, үл хөдлөх төр нь дуртаадаа биш. Зүгээр л ийм байгаад байгаа учраас өөр ийм боломж байгаа даа шинийг ашигладаг юм билүү гэдэг санаа л байгаа. Чиний яг амьдралын purpose, чиний өөрийн чи амьдралын зорилго чи юу гэсэн энд хамаарлыг сонсогдоод байгаа байхгүй. Тэ? Чи миний хэлж байгаа зүг үү те? Манайгаас яг юмсаа байгаа. Ардлын яагаад энэ хоёрын яаж юм гэхээр чи айгүй гоё ингээд лидер болоод айгүй хүчтэй охин байх гээд байгаа байхгүй юу? Зөв юм аа хийчихвэл чамд айгүй павер байгаа даа. Чи өөрөө трийг ойлгоод байгаа. Гэтэл яг чи тэр павер чинь биш үү те? Чиний ингээд програмчилсан одоо чи би трийг хийчээ дараа нь трийг яваачаа тэрнийхээ дараа тийм бол нөгөө Alice in Wonderland шиг болчиход байгаа байхгүй юу? Alice in Wonderland шиг өөр өөр юм ингээд дөрөв энийг хийчихвэл дараа нь энийг хийчихэл ингээд тэр хийчүүл тэгнэ гэж төлөвлөө чинь чамаа хутлаа төөрөгдүүлсэн баахан амар хэцүү яалтай чи нэг дуртаадаш дахиад нэг сурах хэрэгтэй ч юм уу нэг тийм байгаад байгаа бичих хэрэг байдаг нэг бичих хэрэг бол чиний пашн биш байхгүй яг үнэндээ тий зүгээр бичих хийхэд хэрэг хийхэд чамд амархан санагддаг байж болно гэхдээ тэр чиний пашн биш байгаа байхгүй тий тэг чи нэг зүгээр хийдэг юм а яриад байгаа бол чиний зүрх сэтгэл чи ерөөсө гарч ирч чадахгүй чи нуугдаад байгаа байхгүй тэрний харт тий тэгэхээр юу шал өөр те манай анзаарч ирэв те ингээд хийхээ хооронд энийгэ бойлуулад оронд энийг хийчихвэл яах юм гэдэг зоригч байхгүй аа төгчүүл би болохгүй болчихвол яах юм тэгчүүл яах юм гэдэг ингээд тэрлүүгээ харуулсан харангуулсан гучиг теэр шууд паниктах гээд байгаа байхгүй эсрэг утгаараа энэ болохгүй болчихвол яах вэ тэгэхээр гэрн дотор чинь мэдлэг тутагдаад байгаа мó тэрн дотор чинь нэг шаардлагатай нэг дараагийн зөв цикл чинь тавигдах хэрэгтэй байгаа байхгүй нэг цохирт те тэр цохилтой чи тавхаас айгаа тэр чинь би задгаа яриулж гаад дасгалуудаар ажилуулж байгаа тэлчмээр байгаа байхгүй. Тэгэхээр чи сая юу гэвэл өө энэ минийх байсан биз дээ. Үгүй би энэ би яг энийг хийхийг хүсэжсэн байна гэдгийг чи өөрөөсөө үртэл нуугаад одоо чи өгнө үнэндээ хэлж байгаа байхгүй яг өөрийнхөө одоо байж байгаа нөхцөлөөр ярьж байгаа. Өөрийгөө чи нууя гэсэн зорилгоо биш чи айгуу зоригтой охин байгаа даа тий. Гэтэл чи зүгээр яри хоорондоо өөрөөсөө нууцсан байгаа юм уу чи бүр ингээд чамаа ингээ амар гизүүтэй чи нэг юутай юм шиг байгаад байгаа байхгүй нэг баригдмал тий одоо харж байгаа чинь яг төрөлхийн чиний бүр ингээ хийхэд хүсээд байгаа манарч хиймээр байгаа гэдэг юм чинь биш зүгээр харин тэгчүүл тэгдэм билүү ингчүүл ингдэм билүү гэдэг жижигхэн нүүдлүүд л сонсогдоод байгаа байхгүй яг жинхэнэ пашн чинь биш тий нэг гал асцсан нэг юм байх хэрэгтэй байхгүй тэгэхээр би тэрэн дээр чинь одоо чамаг тэсэж өмөр байгаа байхгүй хэрвээ би чамаг хүмүүс төлөө хөтөлбөрт орвол дасгал хийгээд аваад ямар хариулт гарч ирсэн тий тэрийг яар гэт ингээд бүр цааваа чи юу гэж бодож ин чир дасгалуудыг яриадста уйлмаар байл уйл цай that's okay you're gonna be so powerful after this зорилго нь энэ байгаа хгүй чи уйлсан ч ихсэн аюу хүчтэй болох хэрэгтэй байхгүй зүгээр бид нар харамсаж уйлж байгаа биш ухаарч уйлж байгаа байхгүй тэргээр шал өөр ялгаатай тэгэхээр чи өө яна би ингээд исэн биш гэд төөрдөг одоо эвдэлж хаяад устгаад окей би ингээд л үзэлтэй яга болохгүй гэж аюу амьдрал чин симпл болох хэрэгтэй байхгүй
Маш энгийн дүрмээр ажиллаж болох юм бид нар өө чи трийг авахгүй бол тэгж болохгүй. Нийгэм чиний тархийг угаагасаар байгаа бидний амар хоншиг болгоцсон. Тэ? Чи авах хэрэгтэй юм аа. Өөр зүгээр авчихын оронд ингээ янз янзын өөр нэг юм даллага авч ийж дараа нь трийг хийхгүй болохгүй юм шиг тоглоод байгаа байхгүй юу? Шат дамжлагтай яа. Амар олон шат дамжлагтай. Тэгээ трийг авч ийж дараа нь тэгин. Трийг авчаад тэгээ хин тэг гэлцсэн юм чамд. Тэгэхээр хүмүүс тэмжил үүтгэжтэй гэдэг тайлбар авах гэдэг байхгүй юу? Үгүй өөр тэгээ яах юм чамд өөр зам байхгүй шиг. Тэгэхээр чиний сэтгэлгээ чинь задраагүй байгаа гэдэг байхгүй юу? Тэр мэ. Чи одоо хэлэхээр яг тэгж хэлин те миний одоо хэлсэн үнэн үү те их баг хэмжээгээр яг чамаг тэгээ задлчих те чамд амар гой жүүснүүд байгаа заа чи трийгэ хооронд нэвлүүлж амжаагүй л байхгүй юу? Хүсээд байгаа мөртөнгөөс яг ил гаргах гэхлээр за яна болохгүй очил яна гэдэг жижигэн жижиг айцнууд энэ тэнд нуудаад байгаа байхгүй юу? Яа. Фейлдч үлээ. Тий, фейлдч үл яна гэж яасан өдрөмж. Тий. Яг тэр чинь чиний нөгөө хувь чинь жижигхэн айдас болоод яг чиний жинхэнэ хийх гээд байгаа юм чинь нуугаад байдаг байхгүй. Чамаас өөрөөс чинь нуугаад чи өөрөө өөрийгөө одоо өөрөө өөртөө нуугдчих тоглодог кодтой л гэсэн үг байхгүй. Эсрэг таараа. Тий. А тийм явж байгаа хүн ерөөс өөрийнхөө зөрчилдөөнтө өөрөө дотоод зөрчилдөөнтө л хүн гэсэн үг байхгүй. Өөрөө зөрчилдөөнтө хүн хүнд худлаа яриад байгаа юм шиг байна. Өөрөө өөрийгөө хуураад байгаа юм шиг болчтой. Тэгэхээр нөгөө нэг юм хийхээр тууштай барьж авд. Нэг ихсүүлж хайчаад нэг юм харин тийм болов. Нэр тэр хүн тэгж хэлсэн шүү. Өөрийнхөө ингэж хэлсэн шүү гэсэн. Яг өөрийн чинь үг биш дандаа хүмүүсийн хэлсэн үгнүүдийг энэ тэнхээ тасархаануудыг наагаад нэг амир ойдталтай юм байгаа байхгүй юу? Тэг. Харагчтай шиг амир сонио алдан гарч ирэх гэдэг байхгүй. Тэгэхээр нэг өгсөн сүн шиг амир байгаа шиг. Тэг. Үгүй би зүгээр явуулж хэлж байгаа. Тэг. Бид нар Франкенштайныг гэж чаш амьд хүн биш байгаа байхгүй юу? Тэгэхээр янз янзын хувилбаруудыг бид нэр өөртөө ойлгоод байгаа мөртөөс яг өнөөдөр миний амьдрал энэгээр байгаад байгаа юм чийг харахаар нэг сони юм байгаа байхгүй. Нэг тайлбар чадахгүй. За би чамд нэг цагийн коучэс ашиг өгсөн. Тий, я хараага дахиад сонсороо. Одоо ингээд яг ингээд үзэн хадахар нэг өгөн дээр нь ч юм уу эсвэл нэг утган дээр нь гацсан байгаа. Тэрний ард айгүй олон юм уу ярьсан байж гэдэг юм лээ. Яг бүр ингээд тоглоомдаад ч юм уу тэгээд үгүй. Тэнгүүд дахин дахин тоцоод өгөх нь ард өг. Тэгээд утганыхаа ард бүр ингээд утаг яваад байдаг юм лээ шүү гэдэг төглөх чи тээ. Чиглөх чи гэдэг юм. Баярлалаа. Тэгнэс лайва дахиад сонсороо. Харин лайва яг дахиад сонсохдоо яг өөрийгөө ажиглаараа заяо. Давхар өөрийгөө ажиглаа. Аа за. Дабл хит хийн за. Аймаг гоё. Чи өөрийгөө хэлж байсан л та. Яг зөв. Тэгэхээр манай хөтөлбөр дээр бид нар яадаг вэ? Бүх хөтөлбөр дээр бүх онлайн уулзалтуудаар рекордер хичээд дахиад үзүүлдэг байхгүй. Тэгэхээр хүн өөрөөсөө хичээд өөрийнхөө бичлэгийг үздэг чинь би юу ярьчихсан бэ? Би нэр ингэдэж штэ. Би ямар сонио уу юм бэ? Чи өөрийгөө гаднаас нь ингээ хараад баг шүүмжилдэг юмнууд чи ингээд амар чамаг файт хийдэг байхгүй юу? Чамаг тэ өөрийгөө харж би одоо ийм асууж ах чинь Моник их чинийг асууж ах чи би юу яриад яваад байгаа юм бэ гэхдээ өөрийгөө боддог бол цацмаар байгаа байхгүй гэтэл яг үүндээ чиний нэг толгой дотор болж байгаа процесс чи одоо яг болж байгаа процесс чинь чамаг өөрийн чинь ингээд конфликт хийцээ айгүй олон зөрчилтөнд оруулсан учраас чи ингээд яг одоо тулгамдаад ойлгох байгаад байгаа юм шиг мэт л чи дахиад ингээд ажиглаад харангуут чи тайвширч эхлэх хэрэгтэй байхгүй юу? Оо би яг одоо энийг ойлголоо. Тэгэхээр одоо байж байгаа юм чинь нэг маск гэдэг юм уу нэг дүрд байгаа даа шүү. Би ийм ажил хийж байгаа санамс руу явж байгаад ингээ яасан чи энэ лай таарад би ингээ ороод ирцэн гэдэг дүр байгаа байхгүй. Соко. Азар ингээ ороод ирцэн. Тэгээд айгүй атайхан санагдаа тэгж байгаа тэгж асуусан би тэгж бодож ирсэн асуусан юм болоод. Тий. Тэгээд нэг тиймэрхүү юм болоод өнгөрцөн л байхгүй. Гэтэ тэр момент одоо яг энэ момент би нэг ингээд байгаа. Энэ момент яг энэ жижигхэн хэдэн минутны хооронд нэг клик хийдэг нэг switch байдаг байхгүй чиний YouTube ухамсарын юунд дээр чинь яг энэ момент чи хязгааргүй их гоё боломж байдаг. Яг энэ хэдхэн секундын орн заяа. Хязгааргүй их боломж тэр баг би сүнслэг утгаар нь ярих гэдэг юм шиг бүр юм. Энд хэд байхгүй юм шиг ярих гэдэг байна да. Тэр нэг юм руу тесрээд орох гэж байгаа юм шиг. Бараг нэг quantum physics яриад байгаа байхгүй бид нар. Яг энэ момент энэ нэг хар цаг дээр энэ нэг цикл дотор энэ момент чинь дахиж хөтлөж сартагдахгүй момент мөртлөөс яг энэ момент чиний орох хэвээр нэг нөхөө гад байгаа байхгүй. Тэрийг чи олж харж гэнэ үг гэдэг нь чиний дараагийн левел байгаа байхгүй. Чи тэрийг гэдэг одоо ч ойлгоход амар чамд амар хүндтэн зай. That's okay. Зөв. Чи ингэж яг өөрөө ойлгоод харчихлаа. Гэвэнт чиний одоо байж байгаа юм чинь амар жижиг гэдгийг хараа чи өөрийгөө массив том гэдгийг харж эхлэв. Чиний өмнө энэ момент чи энэ хэдхэн секундны оронд чи маш олон үйлдэлүүдийг хийж болох боловч чи яг нэг баригдмал юм аяг тавчаад үйлдэлүүдээ хийж чадахгүй байгаа байхгүй.
А тэгээд тэрнээсээ болоод чи үлдэнд ороод байгаа мэдрэмж үүдэг бол яг үүнд чи өөрөө чижигхэн биш байхгүй юу? Чи мас байхгүй юу? Тэ? Тэгэхээр чи яг сая тэгээд тэрийг ойлгоод хэлчих чинь надад massive их opportunities байна штэ. Мэдээд яд юм хөтлөө ухамсараар хүмүүс нэ оо надад зөндөө opportunities байна гэж хүмүүс мэддэг штэ. Чи мэдж байгаа тий сонхо яг үнэ. Надад ийм боломж байгаа, тийм шуулмж байна тэрийг чи очвол. Гэтэ тэр олон бол opportunities тэр олон гоё юм байхад чи үүд үзхийг яаж сонгож байгаа гэхээр. Гэхдээ яг хаа ийм шиг санагдаад гэдэг ярьж байгаа юм уу чи айгу сонир сонсогдох гээд байгаа байхгүй. Ойж юм тий. Тэр олон opportunities-эс аль нь best вэ гэдгийг чи best-ийг хараагүй нэг condition дээр нэг нөхцөл байдал дээр тааруулаад тоглоод байгаа байхгүй. А гэтээ тэр нөхцөл байдал чинь чамайг зөвхөн хуурамчаар тгээ итгүүлсэн л хос жинхэнэ чиний тоглох хэвээр тоглоомын дүрэн биш байхгүй. Яа. Тэр чи энийг ойлгоцсон үе сая чи воо юу яриа явчих вэ? Тэ? Яг тэрийг ойлгоцсон үе чи өөрийгөө тавьж эхлэнэ. Чи өөрөө баригдахаа болж эхлэнэ. Нэг хайрцагтаа багтахаа болж эхлэнэ. А чи нэг маскын баригдахаа болж эхлэнэ. Яалаар ямар хувилбараар янз янзын хувилбарлууд дөрвөө ороод тоглоход бэлэн, хашгирахад бэлэн болж эхлэнэ. Зоригтой болж эхлэнэ чи, уйлч чаддаг болж эхлэнэ чи, баярлаж чаддаг болж эхлэнэ, тэ? Бүх юмнууд чи яг энэ момент дотор чинь олон янзын exponential юмнууд өрнөд байгаа мөртлөөс чиний тархичин massive expansion хийх боломжтой болж эхэлдэг байхгүй. Тэгэхээр бид нэр тэрийг одоо гэхдээ энэ төвшөндөө хүрэхэд аягүй их ажиллагаа хэрэгтэй. Yes, I think. Гэхдээ нөгөө хотын consciousness яг ухамсарынхаа төвшөнд хараад ирэхээр яг энэ мод боломж энэ юун дээр хүрээд level чинь тоглолт чинь өөрчлөгдөд ирвэл сая чи маш хүчтэй хүн гэдгийг ойлгож ирэх. Өөрийгөө хүлэн зөвшөөрч эхэлдэг байхгүй. Өөрийнхөө хүчтэй хүн өртөөс жижигхэн тоглолт хийгээд ээж гэдэг хүлэн зөвшөөрөд эхэлэх үед чиний өнөөдөр чи өөрийгөө мэдж байгаа хамгийн шилдэг гэж бодож байгаа yes гэдэг хуйлбар чи өөр маргааш жилийн дараа 2 жилийн дараа харахад чи өөрийн өнөөдөр ямар жижигхэн тоглож ирсэн бэ гэдгийг таньж эхлэх боломжтой болж эхэлдэг байхгүй. Тэгэхээр бид нар амар хүчтэй юмнууд амар хүчтэй бид нар хамгийн гол нь тэрнийг хараад томоор харж эхэлсэн үед сая чи амар эргчлөөтэйг нэг юм тэлэх чадалтай тэрийг эргүүлэх юм бол гарын доор эргүүлэх боломжтой байхгүй нэг хүнтэй яриад нуудлцсан байлаа гэхэд гарын доор эргүүлээд нэг хүнтэй намайг уучлаарай найз энэ тгээ илчжээ энийг ингэчлээ гэд урд нь бол нэг хүнтэйс ярихаас ичээ хэдэн жил харьцаа тасалцсан байдаг байхгүй. Хэдэн жил харамсцсан уйлаад байгаа мөртлөөсөө хэлж чаддгүй зориггүй. Гэтэл бид нэр трийг гаргаж ирч чадахгүй ингээ яваад байгаа тэр нэг сонин блокийг бид нэр тайлаад байгаа байхгүй. Тэгэхээр өөнерөө юм биш тийм ч илүү чөлөөтэй болоод эрчлээтэй болсон үед сая чиний бүтэемж хэд дахин үржих боломжтой болдог. Яа. За тийм хөтөлбөр дээр бид нэр энийг янз янзын хөтөлбөрээр мэдэрнэ тийм үйлч нэг үзэн. Тэ? Чи ягаад ингэж байгаа юм бэ? Хөөе сургалтаа илж гинэ. Тийм манай нөгөө одоо залгаж байгаа 3 сарын 15-наас гэдэг сургалт хөтөлбөр. Яа. Энд дээр энэ хөтөлбөрүүд үнэхээр хуучин ямар байл аз жаргалтай байж болохыг утгаар нь ойлгуулдаг гайхамшигтай байдаг шүү гинэ. Яс. Я хүнээсээ бүх юм шилталдаг байхгүй хандлагын асуудал нөө би хандлага гэдэг үгэн дээр баригддаггүй яг үндэ хандлага гэдэг чинь амар жижиг юм байхгүй амар жоохон бидний ярьж байгаа юмны хажууд манай монголчууд амар хандлага гэдэг үг нь монголчууд манай нэг хідэн коуч ментор дасгалжуулагч гэдээ яриад байгаа хідэн залуучууд өөөсө хандлага гэдэг үгэн дээр их сайн маркетинг хийсэн юм шиг байгаа байхгүй тий яг үндэ хандлага no it's not there эс бүр deep level аягүй хүчтэй юмнууд байдгийг бид нар хэрж мэдэхгүй байгаа байхгүй. Тэр үгээр илэрхийлэхэд аягүй хэцүү байдаг учраас хүмүүс ойлгож амжаагүй байгаа даа байхгүй. Яаж тэр experience игээд би өөрөө нөгөө тэргүүрээ яг амьдраад миний нэг бодит reality өөрчлөгдөд байдаг байхгүй. Тэ бидний бодит амьдралыг бид нар өөрсдөө зурдаг гэдэг тэр хувь тавилангаа эзэмшиж амжаагүй хүмүүс яадаг вэ гэхэл зүгээр хандлага баригдаа хандаад level хандаад level нөө хандлага хангалтгүй байхгүй. Хандлагын чадвар маш олон өөр төрлийн код явагддаг байхгүй. Тэрийг бид нэтггүй болоо. Тэр яг момент дотор би зөвхөн өөдрөг байл юм уу нөө. Өөдрөг байж байгаа хүн нүүрлэг алгатуулдаг байхгүй. Хорвоо амьдрч айгүй юм шүү дээ. Тэ хатуу шүү дээ. Өөдрөг хүн амар сайхан хөөрөлдс нар гарна шүү нар гарна шүүгээ баярлж ийтл бороо орчвол яах вэ? Магаш шатлалтанд орж байгаа байхгүй энэ хүн. Тэ? Нөө. Энэ хүн эннээс том юм харч чадахгүй өөдрөг байж байгаа үйлдэлд ороод байгаа хэрэг. Өөдрөг хүмүүс яг үндэ аюултай яг үндэ. Нөгөө катализмыг алгасч явж байгаа л амиа орлог хүмүүс байхгүй. Тэ? Тэгэхээр бид нар энэ үнцгөөс нь яриад байгаа хэрэг нэг шал өөр ертөнцөд удаач те бидний ярьж байгаа юм. Шал өөр техник, өөр даргачлал. Гэтэ эднэр бий байж байгаа шээ одоо яг дэлхийн яг энэ төвшөнд хөгжөөд өөрчлөгдөд байгаа. Тэ? А дэлхийн ухамсар өөрчлөгдөх үед хүмүүс энэ төвшөнд харж чадж байгаа том том лидерүүд гарч ирдэг байхгүй. Тэ?
А тэрийг харж байгаа хүн айх болчих. Айгүй зоригтой баг үхээ цэгцсэн юм шиг өөр амьдралыг илэрхийлээ. Гэхдээ үхэл гэхээр ноо нэг амжилттай юм биш байхгүй яг үүндээ. Яа. Тэгэхээр үхэл гэж бодох хэрэг амар өнөгтэй амьдралтай юм биш үрөөсө биш. Experience нь яг үүндээ амьдралыг харж байгаа өнцг нь айц нь алга болох үед үхлийг хүн тоохоо гэж хэлдэг. Энгийн болж. Өдөрт минь яриа болоод энерги чадлтаа болж хэлдэг байхгүй. Тэгэхээр айц их айцтай хүн үхэл ярь чаддгүй. Амар үнэхтэй юм болсон байгаа юм шиг тий. За харахгүй бүрэгээ. Одоо би ингэж тайлбарлах батартаа болчиход байгаа хгүй нөө модтой зүрлээд би өөрийгөө мод гэж бодлоо гэхэд би өмнөсөө нэг нэгээр нь ингэж өөр болгоо шинчлээ танайд мэдээд тий. Одоо үүдээ итгэлээ айгүй гоё суйрлуулж өгөөд энэ чинь миний итгэл байсан юм байна гэд ингэж үнцээ суйрлуулдаг бүр ингэж болоод яваад байгаа гэж хараад байгаа хгүй юу. Өөрийгөө тэгж айлгаад яваад. Тэгэхээр тэр өстэй гахалтаа тэгээд нэг удаагийн ч юм уу эсвэл одоо үүдээ ганцхан 3 сарын хугацааных ч юм уу энэ зүйлүүд ерөөсөө ингэж хатгаагаар мөртлөө амьдрал угаасаа л янз янзаар өөрчлөгддөг учраас тал их хэцүү юм лээ. Дандаа л бэрхшээл болгаар гэж байгаа юм шиг. Дандаа л тэгэл өөрт ингэж асуудал үүсгээд амьд гарч ирдэг байдаг юм билэ. Гэтэл одоо тэрийг харах өнцг маань шал ондоо болсон байгаа байхгүй юу? Өнгөцн одоо зүйл хийг ингэж дээдлэл ингэж тоглолт хийгээд айгүй өөр болоод байгаа бүр зүйлс айгүй мэдэрч байгаа. Тийм. Айгүй хурдас гэдэг болчихлоо тийм. Үнэлтийг одоо онлайн гэхэд нэг тийм хицүү юм ерөөсөө биш айгүй амархан босч ирээд байгаа байхгүй энэ хүмүүс нөө уян хатан чадвар нь айгүй өндөр болсон а дахлааж л айгүй өндөр болсон тэгэхээр өө нэг юм яах таа өө ингэж хэстэй байхгүй өө би яагаад ингэж өө би ингэж тоглохгүй энэ дээр би ойлгоогүй юм шиг нэг ингэч гээл те нэг юм айн хөнгөн үлээж аваад маш хурцтай юм хийгээд байгаа байхгүй энэ хүмүүс чи удаан юм хийж байгаа удаан юм боддог моддог бишгүй паник мэдрэлийн донтолтой биш байхгүй эдгэр чи шал өөр болоо зарим хүмүүс яагаад яадаг нэг хүн зарим хүмүүс нэг юм өөрийгөө хамгаалах чадaltaй болсон хүмүүс яг чадaltaй хүмүүс яг ингэж аюу хурдан босоод идэв чи гэдэг тийм зарим нэг хүнд нэг хүн нэг юм даалгаад өгөөд ичээд нэрлэхэд тэр чигээр балаатан балуу болоод хэдэн сар жил нүүнтэйг холбоо байхгүй очиулж тийм а зарим хүн болохоор өнөөдөр би ингэсэн чинь намайг ууж цараа ингэж ингэж яач гэдэггүй хойлоо ингэж хий чигээд сайжруулаад тоглолтоо өсгөөд идэх байхгүй тэгэхээр хин тоглож чадчих хин тоглож чадахгүй байх нөө амьд шийдэд өгчдөг бид нар сонгодог ш нэгэн өөрийнхөө өөрийн хин бэнтийг харуулдаг байхгүй зарим сая оруулж ирсэн бидний юун дээр чсэн одоо хөтөлбөрийн ч юм уу одоо би дөнгөж сая ингэж байгаа байхгүй зарим хүний зүгээр энэ лайв дээр орж ирэхэд хүртэл тэгж байгаа байхгүй зарим хүмүүс би линк өгсөн штэ жооч хийс айгаад одоо ба оргил би орж чаддгүй л хэвчээ явж байна энэ чи зүгээр техникийн асуудал штэ жижиг юм би оруулахгүй гэлэн штэ линк нь өчигдөр өгсөн өнөөдөр орж ирж байгаа байхгүй тий Энэ би дээрх асуултаа ярилцах үсэл их байна яаж орох вэ гэсэн л явж байгаа хөө хэдэн цагийн дараа би гэхдээ ер нь нэлээд бас нэлээд зүтгэжээж орж ирсэн. Манай гэрийн wifi бол сайн мөртлөөсөө тэгээд бүр датагаа асаагаад орж гараа хит орж ирсэн тий бүр сайн. Тий. Чиний чамаг удаа тахлын яаж байгаа болдоо гэж бодож хадсан. Гэтэ яг техниктээ бид нар харьцаа сурчих хэрэг айгүй амархан чинь олдог болчтой тий. Яг энэ баг хийгээд сурчих хэрэг өө ин чинь яваа бол хитэн чивчээ зүгээр сая эрдэнэ машин барьж байгаа орондоо зүгээр компьютер асаагаад линкээр нь дараа л очиж байгаа юм хүн байхгүй. Компьютерийн гар утсаараа тавтуурын дараа линкээр нь орох дараа гарсан тий. Би анх хаалт хийж байгаа. Тий. Энэ стрим яардаа анх удаа айгүй гоё юм байна. Тэгээ энэ нэг юу байгаа даа. Бид нар яг амьдрал дээр яг хүн ямар нэгэн үнэлтийг яаж хүлээж авдаг вэ гэхээр тэр хүний сэтгэлгээний дахлааж ил тэр байна гэдгээс шууршилт галдаг байхгүй. Нэг үнэлтийг ингээд юу ажилт унчхаар бүр амар оргод орсон юм шиг насан туршийн юм болсон юм шиг уулаад бүр архинд ороод донтолтод ороо хачин очдог хүмүүс байдаг. Тэгээ эдэн төгөрөг алдчихэл бүр насан туршийн гэм нүгэл үлдсэн юм шиг 3 сая төгөрөг алдсан 10 сая төгөрөг хэд вэ? 20 сая төгөрөг алдсан насаараа би одоо ингээд ганц байсан шансаа би алдсан амьдрал дээр. Ноо өнөөдөр байж байгаа шансаа чи уйлах хооронд алдаад байгаа байхгүй. Тэ? Дахиж тоглох ирэхгүй болсон. Бүр ингээм хамаг юмнуудаа ингээд бүр хамаг сүнс сүлтэй ухуулаад ахуулсан юм шиг болчиход байгаа байхгүй. Нэг амар насан туршийн гэм нүгэл хийцэн юм шиг. Тэгэхээр бид нэр трийг эвдээд байгаа байхгүй. Шал өөр. Тэ? Дахлаажилтаа авцсан аюу хурдан босч ирээд өө ин хитгэн төрний асуудал энийг хитэх юм. Би хитэн сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийгээд юу ачаа одоо би дараагийн хэлтэнд яаж хийх вэ? Тэрнээсээ суралцаад дараагийн алхам хийх чадвар байна гэдэг чи одоо эдийн засгийн хямралын үед дахлаажилтаа олж авч байгаа хүмүүсийн шин чанар энэ дээр байгаа байхгүй. Тэ?
Ямар ч юм бэ? Одоо бид нарт ямар ч гарант үнэхээр байхгүй. За яг шударга хаад. Нэг юм чи эдийн засгийн хүмүүсээр гэж байгаа ковид эрүүл мэндийн хямрал гарч иж байгаа. Тэгээ яаж тоглох нь хэн ч баталгаагүй. А би өнөөдөр бидний ярьж байгаа Facebook дээр сууж байгаа ч юм уу YouTube дээр байж байгаа Маркс эсэргээ эдэр гал те мундаг мундаг хүмүүсийн ирээдүй байна уу бид нар хэлж мэдэхгүй. Бид нар тэрийг ин хангадаг хүн биш. Бидний хэн ч сейф биш байхгүй аюултай байхгүй. Хэн ч сейф биш гэхдээ хамгийн гол нь сейф биш гэдгээр мэдээд байгаа мөртлөнгөөсөө дараа дараагийн давлгаа руу ороод тоглоод байгаа хүмүүсийг хин гэх үү. Тэ за сейф хоёлоо тасалцсан. Бид нарт ерөөсөө ямар ч аюулгүй байдлыг хэн ч гаранти өгөөгүй байхгүй. Надад ч өгөөгүй, би хизээж өгөхөө мэдэхгүй, хизээж ковид тухын хизээж чат хийх юм лээ би мэдэхгүй байхгүй. Гэтэл би өнөөдөр хайпи гэж болно байхгүй. Өнөөдөр би дараагийн давлгаа руугаа гүйж орж болно байхгүй. Өнөөдөр би тоглож сурах хэрэгтэй байхгүй. Өнөөдөр би амьдрах их байгаад байгаа байхгүй. Тэ? Үхээгүй л болвол тэ? Тэр давлгааг бид нар хийж ирэх үхлээ айгаал нэг амир Оо бистэ надад хитэн төрхтэй олчвол гээл ингээд тог мөнгнөө салтгаалаад тоглох гээд байгаа юм шиг ин хачин битгий юм. Өөр тогломоор байгаа зүгээр гүйж гараад тоглолтоо хийвэл хийлдэ. Манай юун дээр одоо дасгалжуулалтын актемч гэсэн яг тийм байгаа аахгүй юу? Хин яаж тоглож ажиллаа? Манай өнрөө манай багт яагаад орсон ингээд харахаар багт орхосоо өмнө манай 30 хоногийн айнд ороод бүр ингээд тэгэл тоглолт хийгээд хэлсэн нөгөө тийч. Моник яг чиг хараа арт баах манай нэг пост игээд систем хэлтийм байна, хэлтийм байна гээд ярьсаар өөрийгөө ураад манай багт оруулчихсан аахгүй юу? Тэ өвөөхи аргагүй алтан маань тоглоод байгаа байхгүй мөнгө байна уу мөнгө байна уу хамаагүй багтэр байна уу багийн гадуур байна уу хамаагүй маркетч биш та амар хин танаас сурсан танд их хайртай би таны имийг монголчуудад хөргмээр би 3 сая монголчуудын амьдралыг өөрчлөмөр гэдэг үүсээр багт ороод ирсэн одоо тийм багт ороод ир бүм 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 гэж пост тавиад байгаа байхгүй маань хүн тэ тэгэхээр би энэ хүн цалин өгөх өгөн гэдэг бол зүгээр би бонус авах байхгүй угаасаа дуртай юм ийг дахад би энэ хүнийг бүр ингээ хайрлаад оо яа болсон шне болсон шне гэж баярлаад байгаа байхгүй Надтай зэрэгцээ тоглож чадж байгаа хүмүүсийг авахдаа хайр гэдэг байгаа байхгүй. Илүү амархан. Тэгэхээр маш олон хүмүүс тэгээд тоглоод байгаа байхгүй. Манай багт ордоор орж байгаа 10 хэдэн хүн одоо бүгдээр тусцаа бүм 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 гэдэг байгаа байхгүй. Бүгдээр л баг тий. Бид нар баг бүжиг бүжиглэж байгаа. Оо энэ хүмүүс чи ямар сонир болцсон юм бэ? Амар мундаг болчихжээ гэдэг. Солонгоо өнгөрсөн 7 өдөрт манайх багтаа нэг баахан ширэн хүмүүс орсон шүү дээ. Ярьсаг аваад. Оо энэ хүмүүс чи айгүй мундаг болоод би хийх ажилгүй болчихлоо. Одоо би яах вэ гэсэн бүр гайхав. Урд нь хамаг юм нэр өөрөө идвэсэн. Мэргэд чи хүмүүс ингэ ажиллаа гэдэг хэлэхэр чи ямар гоё үт юм бэ? Хөөе. Та нар хөөе намайг харуулж өө тэрийг санаж энийг санаж өгсөн гэсэн үг яа таа. Эсвэл бид нэр амар гарах ч аахгүй энэ гоё баг театр гоё хүмүүс төр ингээд юу яагаад гэхээр хүн болгоно янз янз юм тоглоод тэгээ тоглож байгаа тоглоом байха тоглолт хийж байгаа нэрэг чарах хөөе багийн уулзалт болсон байж таг болсон байж таг гэдэг уулзалт байгаа аахгүй яа нэг амар гоё тоглоом тоглоод бид нэг амар дахтаа юм хийгээд байгаа хүмүүс шиг өдр болгоо интернет дээр уулзаад яваад байгаа байхгүй юу тэгээ одоо гоё хөтөлбөр болно ингээд бүр баярлаад тус тустаа тий манай амбассадор флоу консалтинг дууд бүгдээ ингээ уулзалтлах тэр амар гоё байдаг тий бүр сүултээ дуусчаа болоогүй бүгд дотроо фейсбુક дайвлиг ээлж алчаасан харин тэгдэг тий хүмүүс тэгтэй гал ингээ янз янз юмнуудаа ухаал хоорондоо яриад байгаа байхгүй нэг сурц юм ах уулзаад цаашаа тоорч одоо тий тийм байсан тий гэлгээл үргэлжлүүлээд бүр ингээ ярих юм мундахгүй болчихдог байхгүй тэр тийх юм байна би гэсэн ч энэ хүн ярихаасаа илүү өөртөө айгуулаа яадаг болчихдог ингээд ингэж өөрчлөгдөж болд юм байна гэдэг ингээд тэр ярианы масар их юм өөрт нь сургаж идэг те тэн дээрээсээ өөртөө асар их олж авч идэг бас өөрийгөө ажиглаад байгаа бас өөрийгөө бас оо би тэгчлээ штэ өө нэрэ тэгсэн штэ гэл хорондоо харьцаж байгаа харилцаа те яриа бүх зүйл дээрээс л юм олж аваад байгаа юм штэ тэгээд ирэхээр ч бүх зүйл сонирхолтой болоо явчихж байгаа чи amazing Тэгэл ямар нэг ивэнтгүй уулзахгүй бол хэрэг нэг хагас тийш өдрөнд төрдөг. Хөш өнөд тахгүй лээ. Юу лав маань хайчлаа гэж ингэж бүр яг тийм болчихдээш. Тэгэхээр өдөр лайв та уулзалтаа юу та ивэнттэй өө шиг өө тийшээ явж ихэд айгуу гой сонирхолтой нэг төрлийн те. Айгуу завгүй өнгөрдөг. Бид нар нэг юм багт байхгүй яг бодит бидний reality гэдэг юм уу бодит бидний бодит амьдрал гэж хараад байгаа юмнууд чинь дандаа чиний төсөөллөөр хэрэгждэг байхгүй
connection-аар хэрэгждэг. Тэр бодит харж байгаа одоо channel сувга тохируул гэж ярьдээ штэ. Сувга хоёр өөр хүн, хоёр өөр ертөнцид, хоёр өөр боловсралтай, хоёр өөр газар байгаа бол бид нар тэрийг хэлж мэдэхгүй байхгүй. Гэтэл энэ хөтөлбөр дээр ороод ирэхлээр шал өөр сувгаар ярьдаг хүмүүс шиг болчтой. Өөрсдийн гэсэн хилтэй, өөрсдийн гэсэн аргатай, өөрсдийн гэсэн стратегтэй тэрнтэй тохирсон зөвхөр хэдэн үгтэй. Тэгээ тэрийг ингээ ярих хэрэг өөрсдийн яг яг энэ штэ гэж тийж хэлэхээр бид нар хоорондоо амарсаа ойлгоно тий. Нэг яг нэг юм ой community үүссэн. Тэгээ тэрийгээ ярихаар юу үст яг тий. Өө яг тий те тэгсэн чи тэгсэн байхгүй бид нар тэгсэн байхгүй гэж. Яг нэг тэр нь одоо яг амьдралын төлхөр нээдэг keyword-уд бид нар ашиглаад байгаа юм чинь тийм сонирм болсон. Манай байгуулгын соёл гэсэн яг ялгаагүй тэгж ажилладаг гэдэг байхгүй. Нэг юм үл үзэгдэхнийхгүй Монголд байхгүй төрлийн тоглоом тоглоод байгаа дөрмөн шал өөр. Тэ а тэр нь гадаадд байж байгаа хүн ч вэ Монголд байж байгаа ч хүн тоглох боломжтой Монгол хэлээр яриад байгаа юм чинь ижил хэлээр яриад байгаа юм шиг өөр хүмүүс ойлгохгүй нэг сонирн болчиход байгаа байхгүй өөр хүмүүс тайлбарлаа их хэлээ зааж би чам бүхэл бүтэн юм яа чи зүгээр 30 хоногийн аянд оролцчихдаггүй гэв хүмүүс тэгдэг тэ эхлээ чи энийг яа нөгөө дараа чи тэрийг дараа чи энийг хийгээд нөгөө хүмүүсээ нэг үүсдээр жоохон ойлгочихчаад тэгэхээр нэг ороод ирчихлээр бид нэр яг рок н ролл юм фан клуб шиг болчиход байгаа байхгүй тийм тийм рок н ролл клабд орсон юм шиг ингээд хүн болгон дэвхэцдэг нэг гоё парти хийгээд байгаа юм шиг байгаа байхгүй юу нэг сони юм болдог тийм шинжэнгөө бид нар үүр цайтал суучаад ядраагүй байнаас та бид үгцээ бис шүсэн олж цуудсан байж тийм гэсэн үг байхгүй юу та гэж дээжсэн тийм онлайн уулзалт юм гэхдээ тэр бол я basic бид нар байж олно байхгүй гэтэл я нэг тийм гоё юм болж эхэлдэг. Тэгээ гой гой өдөд орчдаг тийм бүр гэ цайнасаа. Гой энэ тий. Тэгээ би одоо ингэж хардаг байхгүй. Бид нар хавр болгон энэ хөтөлбөрөөр явуулна гэдэг нь хавр болгон энэ хөтөлбөр маань дараагийн түвшин дээр левел дээр тоглолцдог байхгүй. Тэгээ тийм учраас түрүүчийн жилийнх хүмүүсийг ч гэсэн оо яа ороод ирвэр бол ментор ороод ир амбассадоруу дата хэдэн хүмүүс ороод ирвэл ороо дагуулад ороод ир тий. А өсөө консалтант үдийн хүмүүсээ дагуулад ороод ир тий. Би тэрий чин тэгээд үгүй ингээд үгүй гэдээ бид нар ингээд кредит өгөөд гэдэг байхгүй. Түрүүч ороод ирсэн хүмүүс дээр кредит үүсгээд ихлээр энэ түрүүчийн хүмүүс маань орогцсноо улам гоё ингээд хөгжин тий. Нөгөө бид нар доктортой ингээд ийм системтэй байгаа байхгүй. Хүн сурахцсанаа сурна гэдэг чинь гоё байхгүй. Аюугаа аас жаргалтай момент боловсрал гэдэг чинь аюу гоё юм байхгүй. Боловсрал гэдэг сурахд аюу хэцүү байсан юм их сурахд аюу амархан болгоод амьдралаас суралцдаг ухаантай болсон байхгүй юм уус. Тэгэхээр амьдралын философитой болсон юм уус. Тэгэхээр бид нар яадаг сурахцсан гоёлоод гэдэг сурахцсан орлого нөсөөд гэдэг. Сурахцсан тий дараа дараагийнх сурах юмыг олох одоо купон токен дэ скорин чинь үүсэт идэх системтэй болж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар яаж юм ихлээд нэг ороод ирсэн хүмүүстэй урамшуулл өгөөд өгөө дараа дараагийнхаа мэж нөгөөд бонус нь өгөөд өгөө явчихлаа. Манай дээр зөвхөн орж ирж байгаа бид нар бас өчигдөр тэгжээс анхаагийн танилцуулсан нэг хүн 5 хүнд агуулж орж ирнэ. Анхаа дээр кредит нь өгөх юм уу? Тэр хүн дээр өгөх юм уу? Би анхаа дээр өгнө. Анхаа манаа үнийч хүн байхгүй. Айч энэ тий. Тэгэхээр анхаа дээр бүх кредитийг нөгөн бусад хүмүүс орж ирснийхаа дараа манай кредитийг авах хэрэгтэй байхгүй. Шууд бид нар өгөхгүй. Тэгээ манайхыг мэдхгүй ээж зүгээр мөнгө олох хэрэгсэл бид манах биш байхгүй. Тэ чамаг сурах хэрэгсэл манай эмийг амдаараа сураад өөрөө мандал гэж болоод явж байгаа бол өөрийнхөө өөрөө орж ирээд сураад өөрөө ич хэдийн мэдрээд тэр хэмжээгээрээ орлого өсгөөд яваад. Үнэхээр хүн оруулж ир чаддаг үнэхээр авьяастай чадaltaа хүн бол дараа дараагийн хүмүүсийг өөрөө оруулж ирээ тэ тэр хүмүүсээ өөрөө менторлаад явах хэрэгтэй байхгүй гайд хийгээд явах хэрэгтэй байхгүй тэгэхгүй бид нар ямар бөөний бараа битэвчгүй шахаж байгаа юм штеп гэсэн солонгой гэсэн бид яагаад чиний бөөний бараа битэвчгүй шахсан юм чи авчирч учрыг нь олдох газар юм чиний гайденс байхгүй бол бид нар тэрийг авч чадахгүй штеп тэ тэгэхээр анхаа нэг хүн танилцуулаад ч юм уу чи нэг хүн танилцуулаад 10 хүн ороод ирсэн ч бай хамаагүй чи тэрийг өөрийнхөө earning credit-ээ авах хэрэгтэй байхгүй тий Тэгээд тэр кредит чинь манай дараа дараагийн бид нар digital ертөнцид entrepreneur digital mentor болох та entrepreneur mentor гэдэг дараагийн давлгаанд бэлтгэл чиний кредитийг үүсгэж байгаа байхгүй Yeah. It's amazing. It's so magical. Одоо хүмүүс ингэж байгаа байхгүй. Bitcoin, ийм юм одоо club читери өнөдр юм яриад байгаа шүү дээ, тэ? Тэ. Blockchain мэн гэхэл ингэж хүмүүс яриад гайхаад ойлгохгүй нөгөө дижитал юмнуудыг ойлгохгүй ингэж явж байгаа хүмүүсийг бид нар цоошин өөр төрлийн одоо улс үндэстэн бий болоод байгаа байхгүй. Яг үүндээ улс үндэстэн. Монгол улсын одоо жишээ захир ерөнхийлөгч бид төр улс төрийг ярьжсэн Америкийн ерөнхийлөгчөөс илүү
Марк Цукерберг амир power эзлээд байгаа юм шиг амир сонир болчиход байгаа байхгүй. Тэ ерөнхийдөгчийг сонсохоосаа илүү одоо энэ технологиг ажиллаад байгаа энэ давлгааг хийж байгаа энэ powerful leader-ууд өгсөн айл хэдийн юмудаа яваад энэ хүмүүс яаж хийв, энэ хүмүүс хаана юу вэ, тэрийг хүмүүс илүү сонсоод энэ лидерүүд амьдралаараа экономикийг өдөрлөд байгаа байхгүй. Тэгээд бид нэр яг тэрийг залах залуучуудыг бид нар бэлдээд байна. Тэр экономик сэтгэлгээтэй болох залуучуудыг бид нар бэлдээд тэр төвшөндөө тэр залуучуудыг тэр левел дээр гаргаж уу дэлхийн төвшингийн жинхэнэ лидерүүд яаж тоглох юм бэ гэдэг тоглоомыг гаргаж өгөх болохгүй. Тэгээд чи тэрийг өөрөө дизайн хийх ёстой. Partially. Тэгэхээр энэ дээр маш том өөр нэг юм байгаа байхгүй. Одоо бид нар манайх ч гэсэн ялгаа байхгүй. Өөрийн гэсэн community member гэж тулгуурсан систем байхгүй. Манайх одоо жишээлбэл сүлжээний бизнес гэж мэдэн Amway ч юм уу, Fabric ч юм уу ингээд сайн зэн дэс сүлжээ Herbalife гэх мэт тийм. Эндээ бол сүлжээний бизнес байгаа да. Эднэр дотор айгүй олон гишүүнтэй системүүд байхгүй дотроо. Тэднэртэй яг адилхан бид нар боловсролыг хөгжүүлсэн дотоодын систем байхгүй. Монгол хүн зориулсан дотоодын систем гараад ирчихэж байгаа байхгүй. Хөдөлбөрүүд нь энэ удаа. Тэгээ Монгол хүний боловсрох хэмжээгээрээ эн хүн улам хүчтэй лидер болоод байдаг тим системийг гаргаж ирээд энэ хүнийг юу одоо авах. Заавал бид нэр яагаад зүгээр нэг гадаадын бараг бие биендээ түлхэж тээ одоо хин олныг зарж яах гэдэг уралдаан байх хэвээр байна. Тэ би ямар бизнес хийгээд ямар хэмжээний орлоготой ямар төрлийн тоглоом тоглоо ямар төвшингийн энтерпренёр сэтгэлгээтэй байна гэдэг тоглоом яагаад болохгүй гэж. Энтерпренёр боловсрал эзэмшиг явцдаа энэ хүн яагаад өөрийнхөө оноог үсгээд олон хүмүүсийн амьдралыг үсгээд лидершип трейнинг бид нар тэр скорин поинтер өгч болохгүй гэж баахгүй юу? Яаж бид нар өхүү гэдэг дээр амар их ажиллаад байгаа байхгүй яаж олон хүнд өгдөг болох вэ? Олон хүн маань үржлүүлээд яаж илүү ихийг авдаг болох вэ? Яаж хурдан баяжих вэ гэдэг системийг бид нар бүр бий болгоод байгаа байхгүй юу? Тэ нэг хүн яаж хурдан баяжих вэ гэдэг нь бидний өнөөдрийн асуух хэсэг асуулт байгаа байхгүй юу? Нэг хүн манай хөтөлбөрийг сонсчээ 30 хоногийн аяд орчээд хэр хурдан хугацаанд манай энд орж ирэх хөтөлбөрт орж ирэх нэг жилийн дотор нэг хүний амьдрал өөрчлөгдөж тааш тэр хурдцыг хараад гэтэл бид ингэж өөрчлөгдөж байгаа тэрний артал болоод байгаа өөрчлөлтүүдийг бид нар яаж хийх вэ гэдэг асуултыг бид нар яриад багийнхаа уулзалтад байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо гава дам би одоо хийж байгаа бизнес манай хөтөлбөрт ороод яаж өөрчлөгдөж вэ? Тэрийг дамжаад гава дам би 90 тойронд байгаа хүмүүс яаж өөрчлөгдөж вэ? Аа энгийн дараа дараагийн давлгаануудыг бид нэр хэмжиж сурах хэрэгтэй байгаа байхгүй юу? Тэ? Ихэ чинийх гэсэн ялгаагүй шүү дээ. Ээжтэйгээ ихчлэгээ ярьсан чинь өчрөө болдог болчлаа, юм ойлгодог болчлаа. Манай хоёрс тэгж яваа. Одоо ойлгодог болсон. Бид хоёр ингэж хийсэн чинь ингэ болох болсон. Манай бизнес ингэж байгаа хүн хаа. Ингэ байгаа байхгүй юу? Тэгэхээр нэг ийч хэд бид нар харин одоо намайг айгүй тоолдог хүн болсон байгаа шүү дээ. Ийм зэрэг тоолдог хүн ойлгодог бол би ойлголт чаддаг шүү гэдэг дээр өөрөө бүр айгүй итгэлийг авдаг. Тэгээд одоо өртөөч илүү хүн сонсдог болж байгаа гэдэгт бүр айгүй итгэлтэй болсон. Тэгэхээр би өөрөө өөрийгөө айгүй хөгжүүлэх хэрэгтэй, хөгжүүлж байгаа юм байна гэдэг үнцгийг хараад өөрөө ихгүй итгэл төрүүлээ. Яа энд болж байгаа гой процессуудыг нөгөө хүн хэлмээр айгүйх санагддаг. Хүн ингээд түгээх ингээд боддог байхгүй юу? Тэгээ эхэндээ бол чаддгүйсэн. Одоо л ихтэй айгүй төрөөд байгаа шүү. Ер нь бараг л Моника ихтийн хэвшиг л дөр төрхөө өөрөө халтчаал ингээд яддаг болчихлоо шүү дээ. Айгүй transferable гэмээ айгүй хувирах чадвар айгүй өндөртэй болчихдээ тий. Одоо чи тэрийг анзаарч байна тий. Миний ярьж байгаа ямиг хинч ярих чадaltaй байхгүй хинч хийх чадaltaй байхгүй миний харж байгаа юм чи харах чи боломжтой байхгүй миний бүтээж байгаа юм чи зүгээр ашиглаад өөрийгөө хөгжүүлж болно байхгүй тэгэхээр энэ үнцгэсээ бид нэг цаа мундаг entrepreneur-ууд мундаг одоо дэлхийн төвшингийн global гэж хараад байгаа юм хүмүүс ч амар баг disease сарааж байгаа юм шиг байхгүй ковидас илүү хурдцтай exponential growth хийгээ яагаад хийж байгаа юм тэгэхээр энэ хүмүүсийн сэтгэлгээ айгүй том цар хүрээ айгүй том байхгүй би саяхан Net Nation гэдэг ингээд тэр сэдвээр нэлээ их жоохон ажиллагаа харж байгаа байхгүй Монгол улсын хүн ам гэв бидний 3 сая хүний амьдралыг өөрчлөн гэдэг тэгэхээр 3 сая Монгол хүний 3 сая хүнийг өөрчлөхийн тулд маш том тулдаанд орж байгаа юм шиг байна байхгүй сөрөмжлөлтэй маш олон хүмүүстэй ингээд цаг хүрээд хилээл ингээд яваад гэтэл цаг хугацаа ингээд яваад ковид гэдэг чинь амар хүчтэй цүмэн зэмсэг байгаа байхгүй зэрсэг тий Тэгэхээр тэр чигээр нөө чи тоо ковид тоохгүй байжсэн гэсэн үгдгээ чи карантин ийцэн байгаа чи одоо юу хийж чарах гэж байгаа юм шиг чигээр бүх хүмүүсийг паузнд оруулаад коноп тачиж байгаа байхгүй тий бид нар одоо яах одоо бид нар яах тэр эн чин өө стоп стоп now you go stop now you go гэдэг тоглоомод тоглолцлоо шүү дээ 2010 20 онд тий
Stop. Вирусыг халдаад байна. Stop. Тэ. Ойч энэ тэ. Тийм тоглоомор тоглоод ингээд явцсан бол нөгөө бизнес үүд чи яаж болох юм? Миний санхүү эдийн засаг болохгүй штэ гэд хүмүүс янз янзаар юмтай өдөө одоо би тэгвэл ингэж тоглоё гэд дөрмүүдээ өөрчлөлт тоглоод байгаа юм чинь хүнийг амар transferable болгоод байгаа байхгүй. Тэ. Тэгэхээр одоо хүмүүс яаж юм шал өөрөө сэтгэхгүй болохгүй. Өө нөгөөд чи одоо зүгээр хизээ ажил орохыг хүлээж суухгүй би онлайнаар хичээлээ заая гэх тээ. Нөгөө энэ сургуулиуд, танхимын сургуулиуд, 10 жилийн сургууль, бүгд коллежууд бүгд онлайнаар болоод өөртөө явчихаа байхгүй. Тэр гот онлайнаар орж ирэхэд өгөхдөө чинь тэгээд хичээлээ сайн сонсохгүй, даалгавраа хийхгүй, камера ачаад яагаад ингэж зөндөө ирүүл болчихно. Тэгэхээр нөгөө хүүхдүүдтэйгээ яг жинхэнэ authentic leadership хийжсэн багш нар бол онлайнаар ч байсан контролоо хийж чадчих байхгүй. Сайн багш нар онлайн юм дээр рекордер ингээд аюулгүй сайн ажиллаад байна гэж байгаа байхгүй. Муу багш нар хашгируулдаг аюутай ихтэй багш нар яг бүр ингээд бүр нервтэй стресстэй байгаа байхгүй. Өрөө танхимд ямар байсан хүүхдүүд яг ялгаагүй онлайнаар ажиллахаар орж ирээд байгаа байхгүй. Тэгэхээр ямар багш хэн байсан бэ гэдэг рекордер нь шууд харагдчиха. Одоо тэгээ хардаа. Stop go гэдэг бүх юм нууч бидний хин хинбэ гэдгийг харуулan готой. Оо энэ багш чинь болохгүй байгаа гэсэн юм шиг. Урд нь танхимд нь ороод, өрөөнд нь ороод манай хүмүүс ягаад орлоод байгаа юм гэсэн чинь багш нь хөлсөө арчаад, самбарын ачаараа хөлсөө арчаад ингэж зогсдог гэсэн багш аа. Тэгээ сандраа хүмүүстэйгээ яаж ажиллахаа мэдэхгүйсэн, чадваргүйсэн багш нар ингэж ээл харагдаад усанд хаягдчих хэлж байгаа байхгүй юу? Чадваргүйсэн мэдэгдээд тэгэхээр нэг тэр багш нар ажилгүй болчихж байгаа. Онлайнаар сургалт явуулахад та нийлэхгүй байна. Хүүхдүүдэд контрол гэж чадахгүй байна. Хүүхдүүдтэй өгсөн value-г нь өгч чадахгүй. Хүүхдүүд чинь таныг хүндлэхгүй байна. Тэр хүндэтгэлийг та авах хэмжээний чадалтай төвлөртэй багш биш үү? Одоо харж байна үү те? Энэ янз янзын давлага яаж яана гэхээр бидний юу чадахгүй байгааг харуулад хин урагшаага явж чадчих байгаа хүн урагшаага хөдлөөд байгаа байхгүй юу? Яа. Тэгэхээр хүн те, тэгээ маневра хийж чадж байгаа тэр хүмүүс бол я харахгүй цаг яваад ах нийгэмтэйгээ одоо марга кандилэн гэхэд хийхгүй мэдхгүй шүү дээ кандилч магадгүй болчих жоохгүй. Тэгэхээр өнөөдөр бид нэр ямар байх тоо өртөө төлөвлөдөг мэдлэг ингээд тэрэнд одоо өөрөө бэлтгэсэн байдаг. Тэгээ маргааш одоо ингээд карантинч бол би мөнгөтэй төгрөгтэй юу гэдэг хийх юмтайгаа суулгах жишээ тийм байх хэрэгтэй болчих жоохгүй. Ерөөсөө маш хурдан маневрыг хийх хэрэгтэй гэдэг тэр нийгэм л бид нэр орчиж байгаа байхгүй тий. Тэгээд анх нөгөө нэг 2030 онд гурван монголчуудын сэтгэлгээг өөрчлөх ингээд чат би төө гэж ойлгодог байсан байхгүй. Амар тий бүр ингээд кахад нь бат юу сонсч би гурван хараг байдаг бодчихсон. Гурван сая юм а гэж яг сая дээр бодчихсон. Гэтэл одоо сонсохоор нэг ойрхон ч юм шиг тий мэдрэмж төрөд байгаа байхгүй. Бас багтчих юм шиг тий нэг нэгээр нь ингээд оруулаад явахаар болох юм байна. Тэгээ ингээд хамт олон ингээд ингээд хүмүүс харахад ер нь л бол аль хэдийн баг хөрөх боломжтой юм байна гэж харж ирж байгаа хгүй тий. Одоо яг бидний хийдэж байгаа хурдцаар ийм байгаа хгүй давтамж одоо энэ давтамж тий одоо энерги давтамж яриад байна шүү дээ. Амар их энерги давтамж а тэгээд тэрний хинтэлтэд яваад байгаа хгүй. Тэрийг бид нэр эргэлдүүлж сураад байгаа. Бид нэр үн цэнэ өсгөх тусмаа солилцоо маань өсөд. Одоо тэр таарын аягүй самжчих үн цэнэ солилцоо гэж чинь тийм. Энийг массив нэмээд өгч хэлээ. Үн цэнийг өсгөөд хэчлээр тэрийг дагаад хүн хүүхээс өөр аргагүй хүмүүс ингэ зөвхөж орж ирээд байгаа байхгүй. Тэ? Тэгэхээр эргүүл ирэхгүй байхын арга багт 3 сая хүн хэр өндөр цохилтон дээр өсрөх хэрэгтэй тэр хэмжээгээрээ нөгөө нашин чи өсөд байгаа байхгүй. Тэгэхээр бид нар хэд дахин динамик хэд дахин спиний хэрэгтэй тэр спиний сая ковид нэг хэсгийг эргүүлсэн. Одоо ингээд арт койн ярагдаад одоо тэ юу ярагдаад байна шүү дээ тэ. Монгол төгрөгч өгөө Монгол төгрөгөөр мөнгө хадгалах аюултай гэж шүүгээл шууган гарцсан байхгүй. Мөнгөтэй одоо мөнгө би одоо яах вэ гэж байгаа хүмүүс чи одоо би зүү юмда хөрөнгө оруулах хэрэгтэй гэдэг question mark байгаад байгаа. Энд чи яг дараагийн бидний талцаад байна. Өнөөдөр чиний дансанд байж байгаа 2 сая 500 төгрөг маргааш юу ч шахах гэдэг чинь эрэгчлээ юу ч шахах гэдэг байхгүй. А гэтэл өнөөдөр чи өөртөө зориулсан, өнгөрсөн жил өөртөө зориулсан хүн өнөөдөр шал өөр юм яриад байгаа байхгүй. Оо би тэр ингэж яолно. Одоо дараа ингэч. Манай юун дээр манай юунд орцсон хүмүүс маань үйлчлүүлээд оо би ингэж болох юм биш үү ингэж хийчихвэл болох юм биш үү гэд өөр юмнууд хийгээд ингэж янз янзын томцлууд хийгээд яваад байгаа хэрэг. Би хажуугаар нөө энийг хажуугаар би өсөө консалтинг болчих. Энийг хажуугаар би энийг хийчихээд тоглолтуудаа нэмээд байгаа хэрэг.
А тэгсэн мөртлөөс хэрэггүй юмудаа бодлуулаад энэ ашиггүй юм чи энэ ашиггүй төсөлтөд бодлуулчих чи энийг бодлуулчих гэдээ давлгаараа өөр төрлийн юмудаа мордуулаад солиод ээ шне тий. Тэгэхээр энэ хүмүүс чи ингээд өсөлтөн өсөөд ирэх хэмжээгээрээ та нарыг орлогос хэвчээ байхгүй. Тэ? Одоо бидний хөтөлбөрт орж ирж байгаа хүмүүс тэгэхээр баялаг баян сэтгэлгээ гэж яриад байгаа нэг юм гэхээр хин яаж тоглож чинь хин яаж тоглож чадж чинь эрхчлөөтэй тоглох эрхийн төлөө яриад байгаа байхгүй. Тэгэхээр зөв тоглох тий. Айгүй зөв тоглох. Өөр хүний гэмтэж бэртэхгүйгээр өөр хүмүүсээс шунжаага тоглолт юусоо биш зөвөр эрхчлөөтэй мөнгө хангалттай их мөнгө байгаа байхгүй энэ 22 ертөнцид хамгийн гол нь ядан хүмүүс тахгүй байхгүйгээ гонгноод явсараад тахгүй үлдсэн хэвээр байхгүй яа мөнгө өгөө тахчихсан шунал би шуналтай хүн би муу хүн би ивэл хүн гэж бодсоор байгаа энэ мөнгө чи одоо ингэж яасан мөнгө чи зүгээр авдгүй хөдөлмөрлөж авах хэрэгтэй ингээд тоглож чадахгүй үйлс тоглоод байгаа байхгүй харамсаад ажил хийж чадахгүй харамсаад байгаа тий Тэгээ ийм яваад байгаа хүмүүс чинь мөнгө авахгүйгээ өөрө татгалзаад байгаа болохоо чи яг үндэ хорвоо мөнгө өгөхгүй гэж хэлээг байхгүй. Өгөө мөнгө өгөө ажилла сай гэж өгөөч ээ гэж захирал нь араас нь гөөцтөд юм шүү. Монгол бүр хөөч архиа ухаа болоод ажил сай хийгээд өгөөч ээ гэж. Дараа нь бүр ингээд араас нь хөөгөөд өгдөг. Бар хүн гойлгож амьдраад байгаа юм шиг бар хүний төлөө энэ манай дараа баяжих гад юм гэхэд үнсэл юм. Монгол улсын эдийн засгийг чөлөөлөх гэдэг нь чи өөрийгөө аврах хэрэгтэй байгаа байхгүй. Монгол улсын төлөө нэг зүхийн санаа зовж байгаа мундаг тий гавийн агуулсан нэг амар сайхан сэтгэлтэй хүн шиг чи зүгээр амин орлогч байна. Тий? Тэргээр бид нар шал өгнө. Энийг бид нар цэвэрлээд өгчвөл Монгол хүнд маш гоё боломж байгаа да хамгийн гол нь хүмүүс маань өөрөө тоглох тоглоомоо мэдхгүй өөрийгөө амин орлог тоглоомоор тоглож байгаагаа мэдхгүй нэг хүн үнцгийн адаг нэг хүн гондоод тий Тэр хүн намайг авах ёстой тэр хүн ингэж хэлсэн гэж яриад байгаа болохос яг үндэ өөртөө яг хэрэгцээтэй юм хийхгүй яваад байгаа байхгүй. Яа. Ваа хөөрөөд ярьсан ч бид нар баг 3 цаг болох гэж байна. Хоёр цаг ч болохгүй. Окей. За тэгээд өнөөдрийнхөө лайв ерөнхийдөө өндөрлөх үү те. Сонгодо маш их баярлалаа. Цаг шинээр манай бидний аяга сонисод ярин дотор орж ирээд бас уучрыг ойлгочихгүй бүрийгээ сонсч ойлгох гад эсвэл зүгээр зүгээр аажимдаа чи аягүй гад дулаа цагт чи өөрө чөлөөтэй тоглоно за манай хоёр бүр ингээд жаас аамир сайн мэддэг болсон ямар бүжиг хизээ яаж тоглох вэ гэдэг мэддэг болсон юм ашиг их бэлэн байгаа манай тий яг маш байга манай хоёртаас тий түрүү орж ирч чадаагүй хэн бэлэн нэг хүн орж ирэх ёстой байсан гэтэл орж ирч чадаагүй нэг линк хайгаад байсан уу ба оргил гэнэ линк хайгаад байсан уу юу болоогүй бүр мэд би орох гэсэн чи орж болохгүй yes I'm sorry нэг удаагийн боломжоос одоо дуусаа. А тэгээд эрэхтэй маргааш би нэг хөтөлбөрийнхөө талаар танилцуулгатай нэг жоохон видео хийгээд стрим юун дээр хийгээд үгүй заяа. Тэгээд та нартайгаа маргааш эргээд уулзъя. Энэ хөтөлбөрийнхөө талаар илүү дэлгэрэнгүй юм яриад явуулцаад ирэхэд өнөөдрийн лайвыг сайн шир хийгээрэй. Маргааш би яах вэ гэхээр маргааш US event маань маргааш болох юм. Нэрэд зарлахад US event-д оролцохыг 18 цагт яаж байгаа энэ event-д сайхан оролцоороо зав хэдэн янзын 3 янз 2 3 янзын зар харагдсооч тий мөнгөний сэтгэлгээ хөтөлбөр маань 3 сарын 15 хүртэл бүртгэж байгаа тий энэ сайт руу ороод бүртгүүлээгээд нэг хүний төлбөр 2 сая 500 байгаа тий гэр бүлэрээ байна уу юу байна уу хамаагүй хүн болгон төсөлтөө 2 сая 500 төгрөгийн төлбөр төлдөг байгаа тэгээд оролцоод яваарай а дараагийнх нь хэрвээ та асууж тавлах юм байгаа даа бол манай вебинар дээр оролцоод бид нар вебсайтн дээрээ бид нар нэг гоё сэдвэр лайв хийж байгаа юм. Тэр маань вебинар хийж байгаа. Өдөр болго явуучж байгаа нэг удаа 22 цагт хийж байгаа. Тэр нь Улаанбаатарын цагаар 22 цагаар хөрөнгө оруулалтаа 100% өсгөх баяжуудын сэтгэлгээ гэдэг өргөө вебинарыг явуулж байгаа. Энд оролцох хүмүүст маань энийг манай хэдэн одоо нэг өнгөрсөн жил хөтөлбөрт оролцоод ич хэдийн мэдэрч манай хоёр шиг өөр хүмүүс явуулж байгаа. А тэгээд энэ хүмүүстэй уулзалтад илүү их сураад аваарай за. За вебинар хийх ганцаараа асуумаар байвал
бас асууж болно шүү. Эд хийж байгаа ч тийм юм байдаг юм байх нарийн гоё. Яг энэ байдлаар суугаад айгүй гоё шүү. За тэгвэл илүү амархан тэрээр маш олон хүмүүс асууж байгаа ч гэсэн тусчсийнхаа өөрийнхөө би ингэвчүүл яах вэ гэж болдгийм үү яаж болдгийм бидний заадаг арга хэм аягийг бас яаж бол онлайнаар яаж орд бичлээ ор яаж үзэх яаж чи хөтөлбөртөө 100% амжилттайгаар 2500 төгрөг зориулчаа чи 25 сая төгрөгийн үнэтэй бүгд гарч ирэх хэрэгтэй байхгүй юу? Дор хаяж. Тэ? Тэгээ тэрийгээ бид нар мэдгүй зөвхөн 2 сая 500 төгрөг хүчлээ одоо хүнд мөнгө өгж байгаа юм шиг битгий ажиллаар эн чинь чи өөртөө зориулж байгаа хөрөнгө оруулалт. Тэгээ чи өөртөө зориулж байгаа хөрөнгө оруулалт бол тэрийгээ хэд дахин үржүүлэх чиний хариуцлага. Тэ? Тэр чим тэр мөнгө чинь би аваагүй 3 сая монголчуудыг ядуурлаар ангижруулах гэдэг тоглоом нь зориулж байгаа мөнгө. Тэгээ тэрэн зориулахад маш олон хүн цалинжих хэрэгтэй байдаг. Тэрний чинь арт гэдэг нь 2 сая 500 төгрөг чинь long term game хийхэд чи хэрэг болдгий шүү. За. Бид нар маш алсны бодлоготой болж байгаа. Манай байгууллагын дотор аюу гоё одоо юу гэдэг юм нэг экосистем явагдаж байгаа гэсэн. Монголын юу шиг одоо жишээлбэл татвар төгсөн мөнгө чи хаамаагүй цацдаг юм бол ерөөсөй байхгүй. Бид нар яг энэ чиний авсан мөнгийг чамаас авсан мөнгийг эргүүлээд хэдэн хүнийг баян болгож болох хол гэдэг тоглоом явагдаж байгаа байхгүй арт. Артлаар нь тийм бид нэр 2 сая 500 төгрөг нэг хүн өгүүлээд тэрийг авч болдог бол энийг яаж хэд дахин үржүүлэх вэ гэдэг тоглоомын экосистемийг бид нар арталтаа санхүүгийн зөвчөн хөрөнгө оруулалтын өөр төвшний тоглолтуудыг бид нар хийж байгаа. Энэ зүгээр нэг удаагийн юм биш. Олон жилийн чамааг саппорт хийх систем байгаа даа. Тийм учраас манайх бэрхшээл ба боломж гэдэг ивент мэвэнт бүх юмнуудад өнгөө оролцоо дараа дараагийн тийм юмнуудыг хуваалцаад өөртөө ашиглаад энэгээр дамжуулаад чи өөрийнхөө бизнесийг партнершипыг өсгөх хэмжээний төвшөнд нүртэх бид нар боловсруулаад байгаа юм. Бидний value бол үнэхээр хязгааргүй. Зөвхөн өнөөдрийн лайвыг үзэхэд хөтөлбөрт ормоор санагдаж байгаа юм. Маш олон хүмүүс ормоор санагдаад байна гэж ярьж байгаа. Тэгээд тэр өнцгөөс нь би хуваалцаж байна. Яа. За тийм байгаа. Тэгээд US энэ маргашин ажлын масч тоо. Маргашин 22 цагийн вебинар нь өнөөдрийн лайвтай ерөөхдөө төстэй юу те сэдвийн өөр болохоос шүү. Өөр тэд нарыг би явуулахгүй шүү. Өнөөдрийн лайв чи арай өөрхгүй. Өнөөдөр би зүгээр сайн дураараа зүгээр тэ одоо юу хувийн зүгээр чат хийе. Ер нь байгаагүй, өмнө нь байгаагүй юу хийсэн те өчтөр их өгөөд тэгээд шууд ингэж лайв хийсэн. Бас анх удаа гэх тийг айгаа тавилаа бид гурав. Энэ дээр уг нь би банк хийдэг юм ерөөсөө биш байхгүй. Өнөөдөр зүгээр санамсаргүй орж ирэх хийж байгаа. Зүгээр л ярьчих гэж бодлоо. Төө юу байна? Миний тэрэг гэж ярьсан чинь нөгөө ороод ирдэг байж таа хоёр аймар гоё. Тэгээ яа сайнгаа орж ирсэнийг баяртай. Хамбуур адстан би юм шүү. Хамбуур адстан би шууд ороод ирсэн тий. Тий, бас нөгөө дээ бас нэг зориг байхгүй. Чи бас айгүй сэрэглэн байгаа байхгүй. Айгүй өөрхөн. Тэр зур тий. Яа. Маш олон юм байна. Өөр юм бол бол нөгөө хөтөлбөрийн талаар илүү их дэлгэрэнгүй мэдээллийг тий. Тий. Өгөх болон тэр хичээлүүдээ тэр ямар системд яаж явуудгийг тий. Тэр талаар нь маш их одоо мэдээллүүдийг товч тодорхой өгөх юм байлээ. Үнэхээр дотор нь ороод үзсэн одоо яг одоо чам шиг одоо ингээд мэдхгүй тий. Байсан хүмүүс ороод яаж ийсэн одоо ямар хүмүүс хүлээж авдаг уу тий ямар урамсгал руу өгж ордог уу гэдэг чинь шууд амдаар нэрж гэн за. Ингээд гоё вебинар очсон. Маргааш тэгэл яг байх хэрэгтэй юм байна. Тэгээд хөтөлбөрт ер нь орох яг арга гоё. Ямар байдгийг гэдэг юм аа бүрэн ойлголттой авчвал илүү гоё хөтөлбөртөө чөлөөтэй байна ахгүй. Зарим хүмүүс бие бариад идэх юм тийм ч бас бид нар зориуд хөтөлбөрт орохыг хүсээд байгаа мэтлээс жоохон дулаацмаар байгаа хүмүүс тийш нь ороо мэдээлэл авчих гэдэг илүү тий. Тэгж жан. За тэгээд зөндөө их баярлалаа. 3 цаг болсон. Эргээд таа хийнэ үди цагт яг энэ өнөөдөр ихэлсэн цагтаа эхлэн 21 цагтаа цаая. Тэгээ тэрэн дээр бас жоохон хөтөлбөрийн талаар жоохон дэлгэрүүлэг мэдээлэл өгөх хэрэгтэй. Зарим нэг хүмүүс бас аюу их асууж байгаа учраас цаг хугацаа юм жохол байна. Тэгээд яс зөндөө их баярлалаа за. За тэгээ бүгдээрээ баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.